сайхан гарч байгаа морьтой араасаа сайн мадад шигтар бүдгээрээ Төрийн бүсийн хаврын хурдан морины уралдааны дөнжин гаралтай уралдааны үзэн сонирхол хийсэн та бүхэндээ манай уран бүтээлчнэр ая дугаан өргөн барьсаар байна. Одоо энэ хүлээснэ Монгол Улсын үндэсний урлагийн их театрын гоцолдоочин Монгол Улсын гавьяа жүжигчин Эрдэнэ Цэцгийг урьж байна. Наадамчин олон та бүхэндээ сар шинийн баярын мэндийг хүргье. Ингээд та бүхэндээ зориулаад Монгол ардын дуу адуучин хэмээх сайхан дууг та бүхэндээ өргөн барья.
За одоо тайснаа Төв аймгийн Монгол Төвөрхтөн театрыг бүрэн хуурч Монгол Улсын соёлын дөрвөн ажилтан Эрдэнэбаатрыг өрж байна. Өрх болон та бүхэндээ галт шарын магтаалыг аюулгуулан хуурдана. Нээлттэй ажиллаж байгаа хангалттай. 무슨 짓이 너 요거 오고 싶은 거 그만하면 무슨 짓이야? Хармагнайн цэнгэг сарундаасан хатан суудлын цэцэгт нугаар дээшилсэн ноён хөөрийн цэнгэг гараар амсгалсан нарлаг тасунгийн цэлгэр алаар байрлсан унган төрмөлөх нутга орон улсад алдрашуулсан үе түмэн урдан хөлгүүдийн болсон алшрадоо
Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Эрхэм үзэгчдээ та бүхэнд эх орон телевиз Дүнжин гарвын хурд 2017 уралдааныг Төв аймгийн Гаралдан сумын нутаг Хүйдлэн утаг цагаан хөтлөөс шууд дамжуулан хүргэж байгаа байлээ. За их насны морьд бол гарааны зурхаараа гарч байна. За шүтлгээндээ орцсон байна. За мөн одоо бас номер дугаарлалтан дээр нэлээд одоо ажилтай байх шиг байна. Хүйдлэн утагтсэндээ өнгөрсөн одоо шөнө цас орсон учраас нэлээд хүйтэн салхитай байгаа юм байна. За нээлтийн үйл ажиллагаа яг одоо үргэлж байна. Ингээд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин, за тэгээд Монгол улсын гавьяаж хүчид, за Монголын морин спорт уяачны холбооны тэргүүлэгчид, Монгол улсын тод манлай вяачид, Хүйдлэн утаг цугласан эрхэм одоо үзэгчтэй хүндэтгэж, мөн одоо эх орон телевиз үзэн суугаа та бүхэндээ хүндэтгэж наадмынхаа нээлтийг хийж, за мөн одоо Дүнжин гарвын хурд 2017 уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагаа үргэлжилсээр байна. Одоо харин үзэгч та бүхэндээ Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Батболдын дуулсан Баату Адуу дуугаар Айдууны мэндийг та бүхэндээ авч байна. За Баату Адуу гүнгөт хүмүүс яагаад Баату гэд нэрлсэн бэ гэж хүмүүс зарим хүмүүс асуух байх. За Баату гэдэг бол Баату алаг гэж одоо Сүхбаатар аймгийн алдарт одоо адууны юм угшил юм аа. Тэгээд энэхүү одоо угшлын хурдан буян зөрүүлж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Батболд Баату Адуу гэсэн энэхүү дууг дуулсан байгаа. За анхныхаа байна уу? Байна уу? Байна уу? За шуугаад багшуугаад маш олон хүн одоо бас холбогдож цагаан сарын баярын өдрүүд үргэлжилж байна. Цагаан сарын бас золгоот шинэлгээ дуусаагүй байна. Өнөөдөр шинийн 7-ны өдөр, маргааш 8-ны өдөр. За тэгээд ирэх лавгуултаа бас олон улсын эмэгтэйчүүдийн Мартин 8 одоо бас баяр тохиодог монголчуудад төхөн 90 ижигээсээ төрсэн хүн болгон энэхүү баярыг бас өстөг өдөр сайхан тэмдэглэдэг. За байна уу? Байна. Сайн байна уу? За сайхан хаварч байна уу? Хаанаас ингэдэг хүн холбогдож байна? Та шууд уцаараа яриарай. Байна. Та телевизийнхаа дууг жоохон багасгаад уцаараа шууд надтай яриарай. Уцаараа шууд надтай яриарай. За хаангроос өмнө сайхан гомддог. За. За хэн гэдэг хүн холбогдсон байна? За телевизэн Бичиг гэж миний дуу уян гэж миний хөгөл байгаа. Улаанбаатар тугаартай чүг. Доктор Сумья. За баярлалаа. Та хэн гэдэг хүн холбогдсон байна? Хэн гэдэг хүн холбогдсон байна? Би болооч гэдэг хүн холбогдсон байна. Болооч. Би оюутгой хүүхэн баймтуг. За баярлалаа. За ер нь өстой эх орон телевизийн шууд эфиртэй холбогдно гэдэг бол үнэхээр одоо азтай хүмүүс холбогдож байгаа. Саний бодож байгаа юмнаас нэлээд одоо сэтгэл хөдлөө баяртай байгаа нь өөрийнхөө дуу хоолоогоор бас эх орон даяараа ингээд үр хөвгөд гэрүүдийнхэндээ баярын мэдлэгээ өвчнө гэдэг бол тэр болгон хүмүүс одоо тахгүй юм аз завшаа юм аа. За дараагийн хэллэг авъя. Ано. За маш олон холбогдож байна. Дүнжин гарвын хурд 2017 уралдааныг эх орон телевиз шууд дамжуулан хүргэж байна. За өнгөрсөн жил одоо 2016 уралдааныг мөн одоо шууд дамжуулан хүргэсэн. За их мөр гарааны зурхаараа гарсан хойно өнгөрсөн жилийн 2016 оны Дүнжин гарвын хурд уралдааны их насны мордын уралдааны тоймжлыг ус бэлдсэн байгаа. Үнэхээр одоо ямар хуу шимтэйхэн уралдаан болж хингэдэг уяачин одоо магнат баярын од гэж төрийн их одоо зохион байгуулж байгаа засгийн газрын тогтоолтой энэ хаврын төвийн бүсийн энэ том нааданд одоо хурдан морин төрүүлсэнийг үзэгч та бүхэндээ дахин сануулгуулна. За. Ано. Байна. Сайн байна уу та? Сайн байна. За хаанаас ингэдэг хүн болж байна? Цонго хайрхан дүүргээс. За Улаанбаатар хотын цонго хайрхан дүүргээс. Улаанбаатар хотын цонго хайрхан дүүргээс. За хэн гэдэг хүн холбогдсон байна? Өндөр настай Бямбут холбогдсон байна. Бямбут болгоор. За та ямар хэн мишгээс шийдэх үү? Би энэ хурдан ах үлцээ баатар бас биш. За хөргөн ах бас биш. Хурдан ах үлцээ баатар бас. Үлцээ баатар. За өөр. Ихч гэнцэн даваа насан буян. Насан буян.
Насан буян. Тамуухан үлзий сайхан. Үлзий сайхан. Үлзий нэм. Сайхан үлзий нэм. Үлзий дэлгэр. За олон үлзий дэлгэр. Үлзий. Долгор. Үлзий долгор. Тамуухан ажлын өндөр амжилт үсээд ах эгч нараа уртнаас л удаан тасаа хүсээ өрөөё. За 5 хүүхэдтэй. За баярлалаа. Таны мэдлэгийг хүлээн авлаа. Ингээд айдуу барьж өгөрөө. За баярлалаа. Сайхан аваржаарай та. За Улаанбаатар хотоос бас хүн олбогдож байна. За эх орон телевиз хэдийн чанарт суугаа монголчуудаа зориулж бас эх орон ТV гэсэн захин хуудас ажиллуулж мөн дээр лайв хийж өнөөдрийн одоо үйл ажиллагааг Дүнжин гарын хурд 2017 уралдааныг мөн одоо Айдууны цэнгэр хадаг өргөн барьж байгаа эрхэм одоо Оросынхоо дуу хоолойг хэдийн чанарт байгаа нийт монголчуудаа бас хөргөж байгааг бол таатай байна. Та бүхэн бас телевиз үзэх завгүй гадуур одоо унаад хэрэгтэйгээ одоо мөн одоо сахим тийм ээ хэрэглэж та бүхэн байх юм бол эх орон телевизийн лайв бас нэгдэж та бүхэн энэхүү одоо Дүнжин гарын хурд 2017 уралдааныг бас шууд хүлээн авч үзэх боломжтой юм аа. За байна уу? За тасч боллоо. За эх орон телевиз эх орон ТV пэс одоо цахим хуудас ажиллуулж та бүхэндээ бас лайв хийж үйл ажиллагаа өнөөдрийн баярын одоо үйл ажиллагааг зам шинийн лонд болж байгаа хөлөө хотод зохион байгуулж байгаа Дүнжин гарын хурдыг эх орон телевизийн хамт олон уран бүтээлчд шууд хөргөж байгаа хилэн чанд байгаа монголчуудаа бас хөргөж байгаа. Мөн одоо эх орон телевиз та бүхэндээ шууд дамжуулан хөргөж байна. За сүл телевиз, ТВ телевиз, эх орон гэсэн одоо 3 телевиз хамтран өнөөдрийн одоо түүхэн өдрийг Дүнжин гарын хурд Монголын морин сурд уяжны холбоон зохион байгуулж байгаа засгийн газрын тогтоолтой төвийн бүсийн одоо хаврын хамгийн том уралдааныг бас шууд дамжуулан хөргөж байна. За. Байна уу? Байна. За ханаас ингэ дүү холбогдож байна? За тасан цэнгэл түүтэн байна уу? За тасан цэнгэл угаасаа хүүтэн байдаг газар ойртой хүүтэн байна уу? Хүүтэн байна уу? Хүүтэн он зөндөө. За. Хин гэдэг хүн холбогдсон байна? За би Ахмадбаатар Ахмадбаатар гэдэг юм байна. Ахмадбаатар. За ямар хүнд мэлгээ төвшүүлэх үү? За Ахмадбаатарт ажиллаж амьдарч байгаа хөрг Сумьяач хамаг шижиг туяа. Аймгийн баа хөргөн ах Сумьяач хамаг шижиг туяа. Шижир туяа. Улаанбаатар цугаах Төмөрбаатар. Төмөрбаатар. Игч оюун гэрэл. За игч оюун гэрэл. Улаанбаатар бусад өөрийн төрөлтөрөсөд ах トゥ нэгтэй бүгдөөрэнд нь сар шинэ мэнд өргөж байна. За баярлалаа. Таны мэдлэгийг хүлээн авлаа. За Монгол улсын Мандавяцад үртэд утаагаа өнөөдөр Эрдэнэтийн дээд насанд амууцаас Монгол улсын Мандавяц улсын гадуудрах. За гадуудрах байж. Тэ. Мөн сар шинэ өмнө Монгол улсын авраг марчин болсон. Баяр сайхныгаа гэрүүлд. Баяр сайхныгаа гэрүүлд. За та их насны мордын уралдаанд ер нь хэн гэдэг үеийн ямар морь төрүүлэх бол ер нь дотроо ямар морь таамагласан вэ? За би даваа зэрэглэн хөрмөр төлөвлөж байгаа баталгаа. Хакуха даваа зэрэглэн нөгөө цөөвөр шамшиг цогтөг үү? Хакуха даваа зэрэглэн нөгөө цөөвөр шамшиг цогтөг нэг их өвөрмөс давхгатай зэрдмөр биш үү те. Өнгөрсөн жил одоо их сайх уралдсан. Тий. За. За. За баярлалаа. За мөн хотын даваа зэрэглэн баярлалаа танд. Мөн хотын даваа зэрэглэн одоо их сонин өвөрмөс цогоотой цөөвөр шамшиг одоо цогоотой зэрдмэрүүд одоо дахиулын их одоо андашгүй. За өнгөрсөн жилийн одоо Дүнжин гарын хурд бас айрагдсан байгаа. Их хур за өнгөрсөн жил зохион байгуулагдсан олон том уралдаанд бас сайхан уралдсан. За ингээд үзэгч та бүхэндээ Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Батуулдын дуусан Баатуу дуугаар за Улаанбаатар хотоос хотын сонгон хайрхан дүүргээс холбогдсон өндөр настан Бям толгор за хүргэн ах бас биш үлзий бадрах за эгч насан буян за мөн хүүхдүүд болох үлзий сайхан үлзий нэм үлзий дэлгэр үлзий толгор мөн хүүхдүүдэд аз жаргал эрүүл ангхийн хороогийн хамгийн сайн сайхныг өгсөн гэрөөсөн байна. Мөн Захуу аймгийн Тосон цэнгэл сумаас Дархан Баатар холбогдож Орхон аймгийн суугаа хүргэн ах Сумьяач за мөн Том эгч Шижир туяа за Улаанбаатарт суугаа ах Төмөрбаатар эгч оюун гэрэл ах トゥ нартаа
мөн одоо оны усган дээр Монгол улсын манлай байж болсон гал утрах уяачтан за одоо аймгийн авраг малчин болсон баяр сайханда шинэ жилийн цагаан сарын баярын мэдлэгээ хүргээд ирж байгаа одоо дахиад та бүхэнд маань үлзий хэмартай байж аз өрөөлтэй байж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байхын үлзийтэй сайхан өрөөлийг өргөн төвшүүлсэн байна. Мөн Өмнө Уган аймгийн хаан хонгор сумаас болоожгоо холбогдсон за мөн одоо дүү бэлгээ болон за Улаанбаатар тууга даш цэвэгтэй мөн Сумьяадан за оюутлогоод одоо ажил зэмдэрч байгаа хүүдээ бас сар шины баярын мэндийг хүргэсэн байна. Ингээд мэдлэгээ бүгдээрээ хүлээн авцгаая. Үлдээсэн өөрийн нөгөө морин тойби аавын бас нэг төрц үлмийн болох дээр тэр талыг бодоод жоохон багч гэсэн юм ойлгосон юм болов гэж бас боддог. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Үзэгч та бүхэндээ Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Батболдын дуусан Баату адууны тухай сайхан дуу хүргэлээ. Ингээд та бүхэн сая клипнэрээс харсан байх их олон сайхан алаг адуу эзнийхээ нэрээр угшлаараа алдарсан байдаг. Ер нь Монгол адууны түүхэнд эзнийхээ нэрээр алдарсан, угшлаараа алдарсан их олон байдаг. За тэгээд манай дундгуйн одоо өндөр шилийн гүр адуу байна. За тайжийн хурд байна, хотготын хурд одоо уяачны холбоодын одоо морд байна. За тэгээд банд адуу байна, тийм ээ. Банд адуу бол одоо үнэхээр Дорногойгийн хитийн дэлгэрхийн одоо нутгийн адуунууд үнэхээр хурдтай. За тэгээд говьшинхын хурд байна. За мөн одоо пүрүүжв байна, тийм ээ. Үзэгч таахан бүгд тань авгаан багш байна. Одоо авраг ононгийн одоо алдарт термэр
эзэнтэйгээ мөнхөрсөн. За манай одоо бүрүүж уугаа энэ одоо их одоо Монгол хайр дүү хайр одоо гэд нэрээ эзнээ өөртөөгөө алдаршуулсан олон одоо хурдан хөлгөө төрөн гарсан байдаг. За анхны их хурд наадам 2001 оны их хурдыг та бүхэн санаж байгаа бох тийм ээ. Завхай аймгийн Тэссумын уяач Нагаранзын зэр талзан гэж одоо эзэнтэйгээ бас мөнхөрсөн одоо хурдан хөлөг байдаг. Их хурдад одоо ам хүзүүцэн төрийн хэр наадам төрүүлсэн байдаг. Олон дуул бүтсэн байдаг. Одоо үзэгч та бүхэндээ Монгол улсын алдар туяач за Шүлтмийн улаан сайдын авраг зээрд гэж сайхан зээрд мэрийг үзэгч та бүхэн сайн санаж байгаа. За 2000-ад оны дунд үед одоо эд хурдалж байсан. За энэхүү зээрд мэрийг бас Монгол улсын соёлын гавьяас хөтөн гүр базар шүлгийг өчиж балхчин баялгууг нь хийж авраг зээрдэг сайхан дуул болсон байдаг. За үзэгч та бүхэндээ би менцлэгийг бас үргэлжлүүлэн авъя. Байна уу? Байна уу? Байна уу? За шуугантай байх шиг байна. Маш олон одоо холбогдохыг хүсэж байгаа. Мөн одоо бас хилийн чанад байгаа монголчуудаа зорж эх орон телевиз лайв хийж байгаа. Эх орон фэйж хуудасаар бас лайв хийж шууд хөргөж байгаа. Маш олон хүмүүс талархсан сэглээ бол эх орон телевизийн уран бүтээлчдүүд ирүүлсээр байна. За монголчууд бүхэн ер нь цагаан сарын баярын өдрөөр ураг төрлөө мэдээлцэх, бие биендээ ерөөл хэлсэн, аманд нь одоо ерөөд одоо багтсан одоо ийм сайхан өдрүүд үргэлжилдэг. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алтан түлхүүрийн дуулсан Малчин заяа хамаах сайхан дуугүй. За Монгол улсын соёлын гавьяас төгөлтөн Болорцомын 2 удаагийн эзэн Цэндийн чимэдрүүжийн шүлэг Малчин заяа гэж сайхан дууг Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Алтан түлхүүр дуулсан. Ингээд энэхүү одоо сайхан дуун дээр баярын мэдлэгийг авъя. Саршны баяр бол 1963 онд анх нэгдэлтийн баяр нэртэй зохион байгуулагдж байсан Малчтын баяр юм. Ингээд хөдөө оромтгтаа тал нутагтаа эзэн болж байгаа эрхэн Малчтынхаа одоо сайхан дуугаар Айдууны цэнгэрд өргөнбарья. За, Малчин заяа. Байна. Сайн байна уу та? Байна. Айдууны мэдлэг байна уу? Тийм байна. Та эх орон телевизийн шууд эфиртэй холбогдсон байна. Би Айдууны мэдлэгээ хүргэсэн. За, хаанаас ингэж үг холбогдож байна? Хотамгийн үед Тэлэнгийн сайхан сумаас удвал холбогдсон. Шилэнгийн сайхан удвал. Сайхан сумаас удвал. За, удвал. Та энд мэдлэгээ төвшүүлэх үү? За та шууд уцаар яриарай. За. Хотамгийн үед сумд суугаа. Үйд сумд суугаа. Хотамгийн үед сумд суугаа. Буян тогтох. Буян тогтох. За. Дамиран. Дүү жаргал сайхан. Жаргал сайхан. Хэдний гэр бүл бодно, үйлсмийнхаа нутгийн зэн одно. Гэр бүл нутгийнхандаа. Мөн Тэлэнгийн аймгийн сайхан суманд суугаа бүх ах トゥ төрөл төрөсөд. За сайхан. За. Тихазан болно. Таны мэдлэгээ дэвшээ. За баярлалаа. Таны мэдлэгийг хүлээн авлаа. За баярлалаа. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Чантуугийн Алтан түлхүүрийн дуулсан Малчин заяа дуун дээр үзэгч та бүхэндээ мэдлэгээ авч байна. За Цэлэнгийн аймгийн сайхан сумаас удвал холбогдсон. За Ховд аймгийн Уян суманд суугаа ах, буян тогтох, за мөн Дамиран, дүү жаргал сайхан гэр бүлийнхэндээ мөн Ховд аймгийн Уян сумынхаа нутгийн зан олон ах トゥ төрөс садандан, за мөн Цэлэнгийн аймгийн сайхан сумынхаа ах トゥ төрөс саданд сар шиндээ сайхан шинснөө та бүхэн маань илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан байж ирж байгаагаал дахиад жилдээ гац цэмэртэй байхын өлзөөтэй сайхан өрөөдийг өргөн төвшүүллээ. Байна уу? Байна. Та холбогдсон байна? Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан хамарч байна уу? За, та хаанаас ингэж үг холбогдож байна? Сүхбаатар дүүргээс. За, Сүхбаатар дүүргээс. Завхай аймгийн сонгон сум сууж байгаа. За, сонгон. Хүргэн ах Сүхбаатар, ихч бумаа. Хүргэн ах Сүхбаатар. Ихч бумаа. Хүргэн ах Сүхбаатар, ихч бумаа. За. Ээж дулам. Тэдний өөр хүүхдтэй. За, гэр бүлийнхэнд нь. Өөр хүүхдтэй бүгдээр нь сар сэрийн минь төргийа. За, минь төргий. Хин гэдэг үг холбогдсон бай та? Сонгон сум сууж байгаа. Хатам ах Санцран. Эрдэнэ бодог. Хатам ах Санцран. Сонгон сум сууж байгаа. Хатам ах Санцран Баасанжоо. Эхнэр нь Баасанжоо. За, Баасанжоо.
Төвний өөр хүүхдүүдтэй. Өөр хүүхдүүдд нь. Мөн Төв аймгийн Жаргалантын сангийн аж ахуй. За Жаргалантад суугаа. Жаргалантад байгаа Ээж Орлонжов уу? Орлонжов тий? Тий, Орлонжов. Дүү ган төмөрийн гэр бүл. За дүү ган төмөр. Ган төмөр за. Ээж Орлонжов. Дүү ган төмөрийн гэр бүл. Ган төмөр. Хатар юу? Тухайн дүүрх Дулаанбаатараас Скофтуур суулда хатам цэвлэмаа. За хатам цэвлэмаа. Хатам цэвлэмаа. Дүү нараа. За. Баасан. За бүгдийн сарсэрийн минь хүргье. Та өөрийнхөө нэрийг ахаад хэлээрэй. Энэ хатаад байгаа хүүхэд минь хүргье минийхөө. За. Эрдэнэ болго. За. Эрдэнэ болго. За гадаадад. Гадаадад сууж байгаа. Аль улсад байгаа вэ? Улаангийн нэртэй. Аль улсад байгаа вэ? Дорж фалам. Арс ямар модтой. Эрхүү модтой. Салбоносын эрхүү мод. За. Эрхүү хатад сууж байгаа. Дорж фалам хавгийн симтэй. Эхлэн хүүхэд нь тасрын минь төргий. За баярлаа. За баярлалаа. Таны мэдлэгээ хүлээн авлаа. За эх орон телевиз ус эх орон пэйж утсан дээр лайв шилийн чанд байгаа монголчуудаа Дүнжин гарвын 3 2017 уралдааны өсвөр дамжуулан хүргэж байгаа. За мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алтан түлхүүрийн дуусан Малчин заяа дуун дээр за Сэлэнг аймгийн Сайхан сумаас удвал холбогдсон за Ховд аймгийн Уян суманд суугаа ах буян тогтох Дамиран дүү Жаргал сайхан түүний гэр бүл өрөвхөлт нь мөн нутгийнхаа зон олонд Сэлэнг аймгийн Сайхан суманд суугаа ах дүү төрсөдөндөө саршны баярын мэндэ хүргэлээ. Мөн Улаан Сүхбаатар дүүргийн дүүргээс Эрдэнэ улган холбогдсон Захуу аймгийн Сонгон суманд суугаа хүргэн ах Сүхбаатар игч Бумаа ээж Дулам гэр бүлийнхэнд нь одоо саршны баярын мэндийг хүргэсэн. Мөн Хадам ах Санж сүрэн Баасанжав за өөр хүүхдүүд нь Төв аймгийн Жаргалантын сангачууд байгаа ээж Орлонжов болон дүү ган төмөр гэр бүл өөр хүүхэд нь мөн Сүхбаатар дүүрэгт суугаа Хадам ээж Цэвлмаада мөн дүү Нараада Баасан мөн гэр бүлийнхэнд нь мөн Оросын холбооны улсын эрхүү мужид ажилд амьдарч байгаа Дорж холом дүүдээ болон гэр бүлийнхэнд нь нас жаргал эрүүлэнг энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхэж баярын мэдлэгээ төвшүүлсэн байгаа. За их насны мордын уралдаан эхлэх арай одоо болоогүй байна. За морд маань цаашаа одоо дөнгөж одоо бүртгэлдээ ороод гарч байна. Үзэгч та бүхэндээ энэ хүн одоо баярын мэдлэгийг Алтан түлхүүрийн дуулсан Малчин заяагаар хүргэж байна.
сайхан хангаа юм аа. Би тэдний оторд гарсны хэрэгч бүтлээ дээ, бүтлээ. Хэл мал гуравтайгаан байхад хэн баян Монгол баян. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Үзэгч та бүхэндээ Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Алтан төхрийн дуулсан Малчин заяад хүргэлээ. Одоо харин та бүхэнд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ сүрэнгийн төр мандахын дуулсан Тайжийн хурд тамиг нэгэн сайхан уран бүтээлийг хүргэх гэж байна. За энэ уран бүтээлийг Солонгос улсад сурч байгаа цагаан үгний Яданбаагаас Америкийн нэгдсэн улсад мөн одоо ажиллаж амьдарч байгаа найз Баскада болон Монголынхаа ард түмэнд нийт нутгийн зан олон дорн говьчуудаа баярын мэдлэгээ хүргэсэн байна. Мөн сар шинийн одоо баярын мэндийг хүргэж байна. За цагаан үгний Яданбаа мэдээлэл технологийн шуудан харилцаа холбооны одоо дараагаар ажиллаж байхдаа энэхүү одоо Тайжийн хурд за тэгээд утгатын хурд гээд морин зөрүүлсэн, морины зүтгэтнүүд зөрүүлсэн, утгийнхандаа зөрүүлсэн энэхүү сайхан уран бүтээлийг бас өөрөө санаачлан бий болгож байсан ийм хүн юм байна. Тэгээд Солонгос улсад одоогийн байдлаар ажилд амьдарч байгаа. За тэгээд утгийнхаа зан олонд энэ сайхан уран бүтээлийг хүргэж байна. Мөн одоо хэдийн чандад ажилд амьдарч байгаа монголчууд маань эх орон телевизийн эх орон ТV цахим хуудсанд нэгдснээр одоо мөн лайв буюу одоо шууд цахим хуудасаар шууд нэвтрүүлэг маань цацагдж байгаа. Маш олон одоо мэдлэгээ ирсээр байна. Ингээд мэдээлэл технологийн шуудан харилцаа холбооны дараагаар ажиллаж байсан цагаан үгний Яданбаагийн мэдлэгээг Тайжийн хурд тамиг нутгийнхан сайхан дуугаар бас нийт монголчуудаа, дорноговчуудаа, говийнхаа ард түмэнд бас зориулан хүргье. Тэнцүү Тайж гарсан байна даа гэдэг бол одоо 3 хондлонгоор нутгалж байсан өвгөдөө ийдсэн байна. Энэ датууны атуу бол одоо гэж хордолж байна. Ордоёрын зүрхшээ Сүхбаатар чигээд энэ төр бол гарсан. Дандаа манайхны Тэнцүү Тайжийн Бадаа гэдэг хүн гаргасан галтар азар гүрж өгдөг ах нь өгсөн. Ордууд манай тэр Тайж атууны өгсөлтэй да.
Төв аймгийн дэлгэцүүний унгаан одоо жинхэнэ банд одоо байна. Задарсан наадмын түмнэрсэн адремаранда хрүүжсэн тэрлако хажи мояны хурдтаяко асмэнде хулага мэндэ атрэ худо хурдтаяко дэдүү тажин ачна хулгэнэко 수든데 살크다야고 가슴만데 굴레게 굴레민데 아트레고다 호르도타야고 댄두다지 나차 아치나 굴레고 댄 수든데 살크다야고 댄그리 코르디 수든 비머다 Дүнжин хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Монгол улсын мандаа байж Галын Бат төмрийн хурдан зээрдмөр бол одоо түрүү мөгнө дурдалж ирсэн. Ийм одоо сайхан түүхгүй. За 96 оноос хойш одоо Монгол түмэн одоо энэ уран хавиртайгаа инх сайхан золгосныхоо одоо баярыг ээж хаврын тэргүүн сартаагаа одоо өвчин зулгаж хурдан хурц үлгэмэрдэн одоо уралдуулдаг тэр сайхан одоо уламжлалын дагуу 17 дугаар жарны гал дахиад жил хаврын тэргүүн сарын шинийн 7-ны хөлцийн өчрөл үрдсэн энэ сайхан билэгт өдөр Төв аймгийн Аргалан цумын нутаг Жирмийн цагаан хотод зохион байгуулагдж Дүнжин гаруй хурд 2017 хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрд хэдхэн мөчийн дараа гарааныхаа зурхаагаас иргэнэ. За сүүлийн 2 мөр одоо ороо төхөөрөмний цаагуур ороод л ирнэ. За мандайлагч дохио өгөхөд ирнэ. Бэлэн болох баха. За өнгөрсөн жилийн Дүнжин гаруй хурд уралдааны их насны мөрдийн уралдааны түрүү мөгнөө бол одоо Улаанбаатар хотын хан уулдүрэг Чимэдэржи Ишиг Баатар эсгээцгээ хэрмэр одоо тодорж байлаа. За амын үзэн Орхон аймгаас Монгол улсын алдарт бай Дэмбэрлийн дэлгэр хоёрын хурдан зээрдмөр одоо орж исэн санагдаж байна. За Хакхогийн зээрдмөр 3, Хөвсгөлийн яга халдсан мөр 4, за Айргийн 5 ахаад одоо Эрдэнэтээс Инк 2-ын зээрд гэсэн мөр юу ажилласан байгаа юм. Эрдэнэ 2-ын зээрд гэдэг мөр одоо Айргийн 5 дурдж байсан байгаа юм. За ингээд одоо хэдхэн мөчийн дараа Дүнжин гаруй хурд 2017 хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас ирэхэд бэлэн боллоо. За бүх мөрдийг сайхан одоо төхөөрөмжийн цаагуур эгнүүлсэн байгааг одоо үзэгчтэй авсан харж байна. За манлайлагч одоо баруун гараач одоо өргөжтэй за харж илөө. Монголын мөрөн спорт байшны холбооны санал наалхын дагуу засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагдж буй Дүнжин гаруй хурд 2017 хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас сууларсан 100 далгарын хурдан шандас түмэн эхөөд инхүү гандрын дураараа газар өмбөрдөн энэ их уралдааны тэнгэр дор алтан доосон өргөж цуутай хөлгөөдийн төөргөн дуутай мөндөр шиг нэжигнэхэд өнгөн дээрэн сайхан сартай хэрмэр одоо гарч ирлээ. За яваар дагаач. За ингээд өнгөн дээрээ дасцар начингийн бор гэдэг мөр өнгөрсөн жил яг ингээд гарч ирж байсан. Өнөө жил ахаал одоо сайхан гараад ирлээ. Алтан булгийн Батхүүгийн уяаны хэрмэр одоо Маммааслын гандургийн хурдан хэрмэр Айргийн тавтаар гараад ирсэн уршиллаа. За цаатлаар нэг сайхан хэрмэр өрн суул юм шиг гарч ирээд уршилж өгч шин вэ. Үзүүрийн гурдан мөрөн дээр өрн төв хүүхэн төөлөөл очиж харагч улаалаг овцтой өгөхөд 24 дугаартаа морцсон Аранга аймгийн их тамир сум юу доржго түн дэцрэнгийн хурдан бормор за хэдэн жимэр уралсан ингээд замыг л удаа заана л та. За 137 дугаартай болоо та сайхан хүрмөр одоо Айргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо өнгөрсөн жил улсын хөр зингэл над 137 Наранбаатарын зээр талцсан гэдэг мөр байна. Улаанбаатарын хан уулдургийн уяа Таштамгийн Наранбаатарын хурдан зээрдмөр бол одоо ингээд гараад ирсэн уршлаад харагдаж байна. За ингээд өнгөн дээр хэрмэр одоо гарч ирсэн амын хүзүүн дээр дасцар начингийн одоо хурдан бормор байгаа. Маммааслын компани зэрэг Төв аймгийн алтан булган сумын дууржийн ганцэргийн хурдан хэрмэр юм болоо та тийм байна. Хэрмэр одоо тэдний үн дээрээс мордж ирсэн хэрмэр бол одоо ингээд Айргийн 3 дээр гараад ирсэн байна. За өнгөний хэрмэрийг очиж нэг харуулаа та. Тэр хэний ямар мөр гараад ирв. Номер нь харагдах нь.
гарын хорт 2017 20 бүсийн авторуудаа нэгж тав хүнтэй ТV телевиз их орон телевиз сүл телевиз уран бүтээл шууд дамжуулан хүргэж байна. За одоо 20-30-аар явж байгаа мордыг үзэж тав хүндээ харуулж байна. Удахгүй өнгөн дээр явж байгаа мордыг үзэж тав хүндээ дуудах болно. Өнгөн дээр арангаан тамирсан мэнээр яат доржтмын дасцны чингэн мор өнгөж гисэн явж байсан түрүүндүүл. За ингээд хооснууд орчихсон байгаа учраас арын мордууд танигдахгүй байна. Удахгүй үзэж тав хүндээ хин ямар хурдан буянгууд явж байгаа удахгүй дуудах болно. За 10-ын бууран дээр Говьалт аймгийн шаргасан мэнгээд Монгол Усан дот Монлав яаж Чадваас ангин Батэрдийн тавг цагаан өрмөр gaadсан гарч байсан мөн Төв аймгийн Сэргэнс мэнгээд Монгол Усан дот Монлав яаж Дамдаржигийн ононгийн үйлсэн гохоо даваа жаргын зэрд мөрмөн 14-5 цагаар gaadсан явж гарагдаж байсан да. За тооснонд орчихсон байгаа учраас мөрд танигдахад бол хараахан бэрх байна. Ямар ч мөрдийн номер харагдахгүй байна. За удахгүй үзэж таах хүндээ өмнөн дээр гаад ирэх үед бол дуудах болно. За энэ дундууд одоо гохоо даваа жаргын зэрд мөр явж гарагдаж байна. Энэ гуйдаад байгаа зэрд мөр бол гохоо даваа жаргын зэрд мөр байна гэжтэй. За мөрд энэ манай машин жоо хоош дуучсан одоо зам ингээд нэг гин замтай учраас энэ өнгөний мөрдөн дээр нэг хоош суусан багтад гүйсэд очно гэхэд бас бэрх байна. Үзэгч таах хүн үнийг ойлгох байхаа гэж найдаж байна. За өнгөн дээр бол Аранга аймгийн хараад Дасцны чингэн бормор бол өнгөсөө хэвээрээ байна. За түүний ард дээр бол за арын мөр хараахан танигдаж өгөхгүй байна. Хүүхдийн номер танигдахгүй тоосон дунд орчихсон байгаа учраас мөр тэтэд танигдаж өгөхгүй байна. За шууд хэмжээтэй үед бол ийм хаалта гарна гэж үзэгч таах хүн бас ойлгох байхаа. Удахгүй үзэгч таах хүндээ өнгөн дээр очих үед хин ямар хурдан буянгууд явж байгааг дуулах болно. Газраас үрдсэн ирсэн 170 гаруй алтан тод өнөөдрийн нааданд алтан тоосон өргөхөөр гарааны алтан шар зурхаа дээрээс ямар нэгэн бодлоонгүй иргэснийг үзэгч таах хүн сая харсан. За мордууд одоо ингээд одоо 100 задарч эхэлж байна. За өнгөн дээр за жоохон ордод ирэх үед бол үзэгч таах хүндээ хин ямар хурдан буянг өнгөлж явааг дуулах болно. За өнгөн дээр за арай хотосдод тусаад байна да. Мордууд хараахан танигдах боломжгүй байна. За ингээд үнжин гарын хорт 2017 хаврын бүсийн авторын уралдааны 10 жилийн шишээ унаг уралдыг хэсний мордын уралдааны 10-ын мөрөн дээр явж байгаа мордыг үзэгч та бүхэн харж байна. За энд Орнговын Дундговын гараа Тэтгэн өмгийн хүрээ алдсан мөртө тун айдах мөр явж гарагдаж байна. За өнгөний мөрд. За энэ бариан дээрээс тайлбарлаж байгаа учраас яг одоо яг хэд дээр явж байгаа мордыг бас нарийн сайн хэлж мэдэхгүй байна. Ямар ч өнгөнийхөө мордон дээр очихоор явж байна. За өнгөн дээрээ үл нэг хэдэн морд нэлээд хол тасарсан байгаа харагдаж байна. Мөр гад иржээ. За энэ 15 номертэй юм шиг байна үзэгчтэй. За 155 номертэй Сүлэнг аймгаас ханх нарангийн хорлон хэмээр байна үзэгчтэй. Өнгөн дээр гарсан гарагдаж байна 155 номертэй. 155 номертэй Сүлэнг аймгийн мандсан гэрээд Батнарангийн хэмээр өнгөчсөн. За газар шаналт 70 гаруй 170 гаруй алтан туурдыг газар дээрээсээ энэ хээрмөр хөтөлж эхэллээ. Сэлэнг аймгийн мандсан мөнгөөр Батнарангийн хээрмөр. За муу юм байна энэ 155 номертой хээрмөр Сэлэнг аймгийн мандсан Батнарангийн хээрмөр байна гэжтэй. За хээрмөр бол энэ эргээд 3 км орчим яваад өнгөссөн одоо ингээд газрын да 170 гаруй алтан туурдыг өнгөжчихсэн. За түүний арын мөрөг удахгүй үзэгч та бүхэндээ харуулах болно. Өнгөн дээр ингээд Батнарангийн хээрмөр өнгөжчихсэн. Сэлэнг аймгийн мандсан мөнгөөр Батнарангийн хээрмөрөө. За хоймор нутгаас хүрдсэн гэж урдж байгаа юм хурдан буян байна. Өнөөдрийн нааданд ер нь заваар 200-300 м-ийн хоол ингээд тасарчлаа үзэгчтэй. За удахгүй манад урдаач арын мордыг харуулнаа. За арын нэг ам үзүү 3 4 5 мордод бөө юм байна. Тайлбарууд одоо барианы газраас тайлбарлаж байгаа учраас мордын номерууд харагдахгүй, дүр санагдахгүй жоохон бүдэг байгаа, тоостой байгаа учраас ер нь тайлбарлахад тийм амар биш байна. За амуу үзүүндээ шавын мөнгөн шагаа хүрэн мордтой тун адилхан мөр амуу үзүүндээ гарсан гаргаж байна. За 3 4 авцаа гохоо даваа жаргын цавтар мөр. За мөн Төв аймгийн Сэргэнс мод Монгол Усан дот Монлов яаж Дамдарж ононгийн онгон адуу Говьалт аймгийн шаргасан мөнгөөр Хадваас ангин Батэрдийн хордон тавг цагаан өрмөр мөнгөн эдэн мордонд ороод ирсэн гаргаж байна. За манай зурдаш арай хотоос дагаад нэр мордууд өмнөдөө танигдахгүй нэ. Гохоо даваа жаргын зэд морч энэ орж ижээс үзэгчтэй. 7-8-ын багцаанд орж гаргаж байна. Төв аймгийн Сэргэнс мөнгөөр Монгол Усан дот Монлов яаж ононгийн Батэрдийг өөсгөнд харуулсан. Мэргэжлийн сомогийн 68 дахь хавар
69 авраг гохоо даваа жаргалын зэрдмөр зан 7-8 багцан дээр зан ингээд гаад ирсэн багт энэ цавтрмөр өнөөдөр нь суухыг хүсэхгүй байлгүй дээ. За түүний ард ногоон густай хөвгтэй хээрмөр явж байгаа гэж байна. Энэ Өвөрнгай аймгийн хар орны сумын яриад Занбазрын Батбаярын хордон хээрмөр баг шиг байна. За энэ хамгийн наадлаар явж байгаа гэж байна. Энэ Түмэнлэгрийн их хоёр ойслогийн тааруулсан байх ёстой. Түүний цаатлаар шарвын мөнгөн шагаа хөрмөртэй тунч адилхан мөр юм да. За энэ тоосон дунд орчихсон болохоор энэ мордууд үнэндээ танигдахгүй байна. Тэгээ холоос татаж бичиж байгаа. Мордууд үнэндээ танигдахад бэрх байна. За ингээд хакуухад аваад жирдийн зэрдмөр чинь өмнгийн 10-аад мөрний наадлаар ороод ирлээ. За энэ зэрдмөрүүд ер нь нэг тархин гадарсан багтууд ер нь суун хийг үзлийн зовдонгүй юм ордоо. За ямар ч байсан айргийн тавруу лавхан шуурхан тодорхой юм шиг байна. Цааталтны 5 мөр, урталт нь 4 мөр явж байгаа гэж энэ 9-10 багцаан дээр явж байгаа. Урталт нь бол одоо Батнарангийн хэмээр тасарчсан байгаа. За энэ нэг сайхан хөрмөр орж иж байгаа гэж байна. Цэвэр гуцтай хөвгтэй хөрмөр болтой харагдаж байна. Хүүхдийн гуц чараахан сайн танигдаж өгөхгүй байна. За номер харагдвал 57 номертой хөрмөр байна. 57 номертой хүүхдийн хөрмөр 12-3 багцаанд гадарч байна. За ИТВ телевизийн Оюн Баатарын хөрмөртэй тунж адилхан байна да энэ хөрмөр чинь. За энэ хөрмөр бол Ховд аймгийн Болгон сумын ариад Батминдийн мөнхтөрийн хордон хөрмөр байна. За энэ хөрмөр чи бүсийн наадмын 2 харагдаж ийм хордон буян байгаа шүү дээ. Ховд аймгийн Болгон сумын ариад Батминдийн мөнхтөрийн хөрмөр. За ингээ хордон мордын хордооны өнгөн дээр шарвын мөнгөн шагаа хөрмөрийн тунд явж байгаа харагдаж байна. Мөнгөн шагаа хөрмөр 3 дээр Батнарангийн хээрмөр өнгөж гисэн мөнгөн шагаа хөрмөр 3 дээр амаа үзүүн дээр. За амаа үзүү биш юм аа. 4 дээр юм уу да. 5 дээр 6 дээр мөнгөн шагаа хөрмөр явж байгаа юм байна. За өнгөн дээр бол Батнарангийн хээрмөр өнгөж гисэн. Хамгийн наадлаар нь бол улаан алга густай хөвгтэй хонгор халдсан мөр юм уу да. За энэ Дундгой аймгийн үзүүлсэн мэнгэрэд улсын хурлын гишүүн Батцгүй наран хүүгийн хонгор халдсан мөртэй тун адилхан мөр юм да. 92 номертэй юм байна. За энэ Арангаамын их тамир сумын уугуул инкутийн дашчиврын үйсэн Төв аймгийн Баян сумын Монголын морин спорт уяжт холбооны ерөнхийлөгч улсын хурлын дараага Миягомбын инкутийн хонгор халдсан мөр байна. Үзэгчтэй за энэ улсын хурлын гишүүн наран хүүгийн нэрээр уралдаг байсан хонгор халдсан мөр өнөөдөр Миягомбын инкутийн нэрээр уралдаж байгаа юм байна. 4-5 багтанд гаад иржээ үзэгчтэй. За түүний цаатлаар шарвын мөнгөн шагаа хөрмөр. За манай зөвхөн өнгөний морьтой харуулах гэж байна. За аман үзүүн дээр бол шарвын мөнгөн шагаа хөрмөр яваад шиг байна. За арай хотоос харагдаж байна. За морьдууд төдийлэн сайн танигдаж өгөхгүй байна. За аман үзүүн дээр ямарчсан шарвын мөнгөн шагаа хөрмөр мөн түүний арал дээр бол Говьалтай аймгийн шаргалсан мөнгөөр хадваасан материалын хөрмөр. За 4 дээр Төв аймгийн Баян сумын улсын хурлын дарга Миягомбын холдын хонгор халдсан морийг за өнгөж явсан морины хүүхэд нь унчгүй яв. За ямар ч байсан. За өнгөн дээрээ бол 2 морь хол тасраа явчихжээ. За хинт Сэлэнгийн аймгийн харьяа Батнарангийн хээрмөр өнгөлчихсөн. Түүний ард дээр хүүхдийн гоц хараахан мэдгэж өгөхгүй. Дашцэрна чингийн бормортой тун адилхан морь юм байна да. Цайвар морь юм уу да. Энэ Хөвсгөл аймгийн харьяа Нацад дөржигээ алдсан морь тойж тун адилхан морь юм байна. Сэлэнгийн аймгийн харьяа Батнарангийн хээрмөр өнгөлчихсөн. Түүний ард дээр Хөвсгөлийн алдсан морь Нацдөржигээ алдсан мөр аман үзүүн дээр явж байгаа гэж байна. За 3 дээр. За өнгөн дээр Сэлэнгийн аймгийн Батнарангийн хээрмөр өнгөчсөн. Түүний ард дээр Хөвсгөлийн алдсан мөр аман үзүүний мөр юм шиг байна. За холоос дагаж байгаа учраас морьдуул ер нь сайн танигдаж өгөхгүй байна. За аман үзүүний борморны номер хараахан мэдгэж өгөхгүй. Нацдөржигээ алдсан мөр чи гөхөлтэй мөр байдаг. Энэ арай л гөхөлгүй мөр юм да. Бормор харагдаад байна. Сэлэнгийн Батнарангийн хээрмөр бол өнгөчсөн юм байна. Түүний ард дээр ногоон густай хөвгтэй бормор байна. Цагаан бормор хүүхдийн номер хараахан мэдгэж өгөхгүй байна. За өнгөний 2 мөр бол ингээд нэг 300-400 м орчимд бараг тасарчлаа. Өнгөн дээрээ бол Батнарангийн хээрмөр 155 номертэй Сэлэнгийн аймгийн харьяа Батнарангийн хээрмөр өнгөчсөн. Аман үзүүн дээр бол сайхан бормор цагаан бормор яваад байна. За энэ Нацдөржигээ алдсан мөртэй адилхан юм уу гэхээр бүгдэн бодлого харагдаад байх юм да. За аман үзүүний бормор ингээд түр аман үзүүний 2 мөр бол ерөнхийдөө 400 м орчим тасарчлаа. За араас сайхан энэ одоо тавг цагаантай тун адилхан мөр араас орчиж байгаа гэх энэ бараг Говьалтай аймгийн шаргалсан мөнгөд Монгол Усан Додмондоо Хадваасангийн Батэрдний тавг цагаан хөрмөр энэ хүүхэд нь унчсан болтой юм да. Өнгөрсөн жилийн дүнжин гарын хорд уралдаанд соёод нь төрүүлж байсан энэ хордон буян өнгөлж байгаа харагдаж байна.
За амын үзүүн дээр Сэлэнгийн Батнарангийн хээрмөр 3 дээр цагаан бормор яваад байгаа гэж ногоон густай хөвгтэй цагаан бормор. За маадуугч нь хойтлын мордон сайхан харуулахгүй бах та. За ер нь одоо ингээ гүн жалгаа өсчихсэн. Морд барианд орж ирэхэд нэг километр орчим дутуу байна үзэгчтэй. За ер нь их насны мордын дагалтан дээр нэг жоохон техник алдаа гарлаа. За Шарвын мөнгөний шага хурмөр 4 Шарвын мөнгөний шага хурдан хурмөр бол одоо ингээд халтан мөр бас одоо гараад ирсэн. 5 дээр одоо уршилж байгаа. За 6 дээр бол одоо Мигон Бенколт манлагийн хурдан халтан мөрийг Энкотын Даширүү гэдэг залуу бол одоо үйж хурдуулдаг энэ гараад ирсэн байгаа. 7 дээр бол одоо энэ Мом Аслын ган зөргийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Түүний алтан болог сумын Доржийн ган зөргийн хурдан хээрмөр одоо ингээд 7 дээр гараад ирсэн. 8 дээр Ховд аймгийн Булган сумын уяач Батмингийн мөхтрийн хурдан хүрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ Дорногов аймгийн Ихэд сумын одоо онгон гадуудаа. За Мом Аслын ган зөргийн хурдан хээр гэдэг мөр чинь 88 дугаар тэр одоо уршилж байгаа нэ. За үзүүрийн нэг 10 хэдэн мөрний ардаар 37 дугаартай хамт яваарай. 37 дугаартай морцсон энэ Төв аймгийн Баян цагаан сумын уяач Бүрээгийн мигмар сүрэнгийн хурдан цавдар мөр одоо гараад ирсэн. Уршилж байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил их хур дурлаанд бол одоо 10 тавьсан хурдан цавдар мөр нь гараад ирсэн. 197 дугаартай морцсон Нанзад Доржийн мөнгө Саглангийн хурдан цавдар мөр одоо үзүүр дөхөн оролдож байсан. Хакуга мөнгөтийн наваа жаргалын хурдан Зэрд мөр за мөн одоо Мигон Бенколтын байцны хэр гэдэг мөр нь одоо цаад талд нь уршилж байгаа да. За Бүрээгийн мигмар сүрэнгийн цавдар гэдэг мөр бол одоо Дорногов аймгийн Ихэд сумын Монгол улсын алдартай Лутмгийн наран гэрлийн ононгийн одоо онгон гадуу байгаа. За одоо бүгдээрээ урьслаа дахиад одоо үзүүрийн камертуудыг сайхан харуулъя. За энэ хэдэн мордоос одоо үзүүр очиж уралдаг мордож байна да. Даваа жаргалын зэрд мөр гаргаж байна. Улаантай бүгдээ дахиад одоо сайхан хэлбэр гараад ирсэн. Нанзад Доржийн мөнгө Саглангийн зэрд мөр байгаа. За мөн одоо Мигон Бенколтын байцны хэр гэдэг одоо хурдан мөр өнгөрсөн жил дүнжин гараад толоосон. За Батмингийн мөнгөтрийн хурдан зэрд мөр чи ер нь дуршилж уралдаг мөр байна да. Ховд аймгийн Булган сум гэдэг бол одоо торгуудын нутаг да. Ховд аймгийн Булган сумын Батмингийн мөнгөтрийн хурдан зэрдмөр бол одоо ингээд араас одоо нэвтгэн дуулаад одоо гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Говьалтай бүсийн уралдаанд харагдсан. 14 онд одоо Эрдэнэ Ховдын бүсийн уралдаанд харагдсан. Бүрээгийн мигмар сүрэнгийн хурдан цавдармөр үзүүрийн ард мөрний ард дээр бас л одоо хурданхан байгаа мөр байна. За Монгол улсын мандат байж Монголын мөрөн спорт уяачны холбооны ерөнхийлөгч Монгол улсын хурлын дарга Мигон Бенколтын хурдан халдсан мөр нь одоо энд уршилж байгаа. Батмингийн мөнгөтрийн хурдан зэрдмөр өнгөн дээр нь Төв аймгийн Алтан болог сумын угуул Мом Аслын компани захирал аймгийн алдартай Доржийн ган зөргийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн. За уршилжээ. За ингээд энэ хоёр мөрч одоо ямар ч үзүүрийн хэдэн мөрөн дээр очиж уралдах нэ. За очиж уралдахаас өөр одоо замгүй болоо явцсан байна. За нөгөө замаас орсон бор мөрөн дээр 10 хэдэн мөрөн тохоод ирсэн. Дуграа манлагийн тавг цагаан гэдэг мөрөд одоо хүүхэд нь унтсан тэр л одоо тун тоогүй юм болоо. За шахаад энэ дотор талаар нь ороо. Дотор талаар тэр маягтай машины араас орчих. Одоо хоцорох юм бол одоо дахиж үзүүрлүүгээ хийж чадахгүй болно. За Шарвын мөнгөний шага хүрэн гэдэг мөр бас одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр очиад залгацсан баг өнгөн дээрэж гараа ирсэн бол одоо дуграагийн хөрмөр 57 дугаартай Батмингийн хээрмөр Эрдэнэ жилийн тодмонлагийн хээрмөр одоо суулаа. Цаанаас Дугуйржийн ган зөргийн хурдан хээрмөр байгаа. Наад талд нь Ховд аймгийн Булган сумын Батмингийн мөнгөтрийн хурдан зэрдмөр. За урьшлээ. За одоо урьшлээ 57 дугаартай морцсон Батмингийн мөнгөтрийн хурдан зэрдмөр бол одоо засгийн газрын бүсийн уралдаанд 2 харигдсан юм одоо хурдан мөр байгаа да. Ховд аймгийн Булган сум аймгийн алдартай яаж алтан хуйг бол одоо үйж хурдлуулж байгаа юм байна. Цогтын Бацаахан тодмонлагийн хурдан халдсан мөр одоо 3 дээр яваад байгаа. Шарвын мөнгөний шага хөрмөр өнгөн дээр гараад ирсэн байгаа. За ард тал дээр нь 44 дугаартай байгаад байгаа үү? 44 дугаартай морцсон онгормор. За өнгөн дээр бол одоо за тэр өнгөний мөрийг нэг сайхан тэгээ харуулж та очиод за харуулах. За харуулъя. Хинтээ аймгийн Дадал сумын угуул Говьалтай аймгийн Хинтээ аймгийн Дадал сумын угуул Монгол улсын тодмонлоо байж Хадвааsanгийн Батүрлийн Батүлзийг өвж хурдлуулж байгаа. Говьалтай аймгийн Шарга сумын Монгол улсын тодмонлоо байж Хадвааsanгийн Батэрдний тавг цагаан гэдэг зэрдмөр дүнжин гарвын хурд уралдаанд өнгөрсөн жил саяхан мөр төрүүлж ирсэн. Өнөө жил одоо хүн хурдан байсан мөр одоо ингээд хүүхэд нь унсан. За одоо бүр ингээд замаас чар гараа авчих шиг боллоо одоо. За аршаага татаад арийнхаа мөртүүдийг сайхан харуулъя доо. За хүүхэд мөр одоо ингээ гараа авчихсан замаас гарчих юм бол одоо за ер нь одоо энэ сунганд бол одоо дөрвөн хөлтэй хантан бол одоо дөхөл уралд гаргүй юм хурдан байсан. За Монголын шигшин хурдан мөрдийн их хурд уралдааны дөрөв
Хинтэмчком байгуулагдсан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо 4 мөнгөнд дурталсан. Шарвын мөнгөн шагаа хурдан хөрмөр бол одоо ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн. Хөдөлгөмөрний ардаар гараад ирсэн байгаа. Амуу хүзүүн дээр одоо 44 дугаартай л байсан да. Зээрдмөр одоо яваад байгаа. За жоохон дотогшломоор л байна. За 3 дээр бол одоо Төв аймгийн Батсанбөр сумын угуул Монгол Улсын тодмонлоо Цогтын бат сайхны хурдан халдсанмөр бас одоо гараад ирсэн. Цогтын бат сайхан манлагийн халдсанмөр сунгаануудад бас л одоо хурдан байсан ийм одоо мөр байгаа. За тэр аман хүзүүн дээр яваад байгаа мөрний номерыг харуул. За машин тагаа дагаж зурагдахгүй жоохон зөржил харуулмаар байгаа байна. За ингээд сайхан харуулъя. За шарвын мөнгөн шагаа хөрөмөр одоо хөтөлсөн хэвэр ямаа. За жоохон татаараа төрүүлэх гэдэг. За ингэсгээл зэрэгцээ явж байна. За энэ хөрөмөр бол одоо Андаа хас тамхт гэдэг нэрээр бол одоо зүүн талд одоо нэгэн үе зар дарж ирсэн. Өржний жилийн улсын их хурийн цэнгэл наадмыг бол одоо нэг 17-8 км одоо хөтөлж байсан. Монгол Улсын тодмонлоо байж Давгдэржин баатрын хурдан зээрдмэр хосроо тамхтай хурдан зээрдмэр энэ муу юм аа. Энэ одоо шарвын мөнгөн шагаа хөрмөрний ард тал дээр яваад зээрдмэр бол одоо Монгол Улсын тодмонлоо байж Давгдэржин баатрын хурдан зээрдмэр байна. За энэ одоо соёлын улсын их хурийн цэнгэл наадманд төрүүлээд Монголын мөрийн спорт баячны холбооны 20 жилийн амбар наадманд мөн одоо төрүүлж ирсэн тэр зээрдмэр нь одоо барагч мөн байгаа хаа та Цогтын бат сайхан манлагийн хурдан монгол халдсан мөр байгаа. За араас одоо ямар шуухан мөрдүүд орж ирэх нөө. За энэ үхэн дээр ихээр одоо ингээ сууж болдгоо маа. Одоо суух юм бол одоо арийнхаа мөрдүүдийг эргэж харах одоо боломж эргэж гүйцэх одоо боломж гардаггүй юм байна юм. За Максийн зээрдмэр одоо энэ дээр одоо ингээ 3 дээр яваа. Энэ үзүүрийн 3 мөр үндсэндээ одоо зээрдмэр Дуграа мандагийн тавг цагаан гэдэг мөр одоо бараа нь харагдахгүй арилсан. Тийм хурдан байсан мөрний хүүхэд нь унцдаг. За олны хил амаарай л одоо хатгаа туссангүйтэй. За арын хэдэн мөрийг нэг харуулаад тээ. За ингээ зэрэгцээ шарвын мөнгөн шагаа хурдан хөрмөр. За 46 дугаартай морцсон Максийн зээрдмэр. За энэ мөн байна. Улсын их хурийн цэнгэл наадам соёлын дөрөвд холбооны 20 жилийн соёл дүрэ мөн одоо төрүүлж ирсэн. Хязгаал дүрэ ламын гэгэний данжиг наадам аман хүзүүлж ирсэн. Тэр одоо хурдан зээрдмэр нь байна. За ард тал дээр нь 2 дугаартай морцсон Монгол Улсын тодмонлоо Цогтын бат сайхны хурдан зэр талдан мөр одоо гараад ирсэн байгаа. Улс тус бүр одоо нэг харагдсан ийм одоо хурдан мөр юм байна. За арын мөрдүүд Бүрээгийн нэг мөр сүрэнгийн дээр гэдэг мөр чинь айргийн дөрөв рүү шургаж Төв аймгийн Баян цагаан сум 4 цагийн хэрэгэлтэнд хээрийн салхин дээлэн гандаас эгэлжирийн малчин уяа өнөөдрийн нааданд их насны мөр харагдуулахад ойрхон байна да. Ай 57 дугаартай морцсон Батминны мөхтрийн хурдан зээрдмэр айргийн тав дээр гараад ирсэн өршөлж харагдаж байна. Араас энэ Даян дэмдийн хурдан хээрмэр ороод ирсэн байна. Зүүн бүсийн шиг нааданд хайрагдаж байсан, төрүүлж байсан, Даян дэмдийн халиумар ороод ирсэн. Ийгийн үений Зааврын хэр гэдэг мөр бас одоо ороод ирсэн өршөлж харагдаж байна. За Батминны мөхтрийн хурдан Хүрмөр бол одоо ингээд тав дээр байгаа. Бүрээгийн мөр сүрэнгийн зээрдмэр за нэг дүүрэн сайхан хоолтой морцолсон. Хөдөөний хөг уяаж хийгүү сайхан тавьжээ. Маягийн гой тавьжтэй. За эндээс одоо алаг овцтой хөхөтэй хээрмөр ороод ирсэн байгаа. Энэ Өвсгөл аймгийн мөрөн сумын угуул Дорж талааны нэмдийн хэр гэдэг мөр мөндөө үзэгчтэй. Монгол Улсын алдарт байж сан дүндүү хэрлэн үе зурдлуулдаг Дорж талааны нэмдийн хэр мөр одоо Талмын мөхчрөлийн хэр гэдэг нэрээр одоо түмэн танигдсан хурдан хэр мөр л одоо ороод ирсэн юм шиг байна. Зааман бахата энэ нөгөө ийгийн нөгөө Зааврын хэр мөр шүү дээ. Сунгаанд их хурдан байсан. Өнгөрсөн жил одоо за соёл үүрээ улсын нааданд хайрагдаж байсан. Ийм одоо хурдан мөр байгаа. Араас одоо ийгийн үений хэр халдсан мөр байгаа харагдаж байна. Маммаслын ганцэргийн хурдан хэр мөр усад байгаа харагдаж байна. За өршлээ. Одоо өршлээ. Нөгөө жалгаа одоо наадад мөртөө гарахгүй болохгүй шүү. За Дорж талааны нэмдийн хэр гэдэг мөр өнөөдрийн нааданд ямар ч сан айргаас асагдахгүй мөр байна. Үзүүр дээр хэр нь очих шүү. Тэр номер нь хэд гэж байна. 22 дугаартай морцсон юм байна. За 22 дугаартай морцсон сайхан алаг овцтой өгөөтэй. За Завхан аймгийн Яруу сумын Дасцэггүй Давгдэржин зээрд мөрн юм бол одоо тийм байх шиг. За ямар ч хэрлэнгийн уянаас морцсон энэ тэгвэл соёл үүрээ улсын их хурийн наадам 6 дуртаж байсан тэр зээрд мөрн үү штэ. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Мөнхөөгийн унган адуу байх учиртай байгаа юм. За зээрд мөр өнгөрсөн жил одоо Дасцэггүй Давгдэрж гэдэг тодмонлоо улсын их хурийн наадам 2 азраг харагдуулаа. Их хурдад хоёулангийн ахаад харагдуулсан. Говийн бүс азраг ахаад харагдуулж байлаа. За өнөөдөр одоо Дүмний гаргийн хурд уралдаан зээрд мөрч. За ер нь очиж одоо хутгах нэ 104 дугаартай морцсон онон манлаа хээрмэр ороод ирсэн байгаа. Ийгийн хээрмэр ороод ирсэн байгаа. Маммаслын ганцэргийн хурдан хээрмэр ус одоо ороод ирсэн өршөлж харагдаж байна. Ногоо овцтой үхтэй сайхан худмөр энэ намсрын дутуурын хурдан хармар байна. Өнгөрсөн жил юунд жавхлан жаргаад амаа үзүүлж байсан. Нанзад дурчин мөнгө сахлангийн бормор хөвсгөлийн яга халдсан гэдэг мөр нэг хориодын бүрэн дээр байна. Дасцэр начингийн хурдан бормор бас одоо ороод ирсэн. Энэ өршөлж харагдаж байна. Хакухогийн зэрдмөр одоо арай дулмгхан байна. Өнөөдөр ямар ч айраггүй болсон байна. 79 дугаартай мөрцөн сайхан бормор бас одоо гараад ирсэн өршөллээ. За ер нь төгжрөл үүсгэнэ энэ машины төгжрөл.
Ийм үү. За хажуу талаар нь жолтгоо явчихсан. Шууд наад замаар ороод цагдаа нарын хажуугаар ороод шууд амжуултын машин. За энэ одоо ягаавчлаа өгөхтэй сайхан халдмар орж ирсэн байна. За шууд энэ гүрэн ороо яваа. Баруун гартлаараа. За үзүүрийн мөрдөн дээр одоо нэвт очиж шүү. За энэ Дүнжин гарын хурд 2017 хаврын бүсгийн гатгаар удааны 10 жилийн гişгэн ууралд ихсний морд барианд орж байгаа торгон агшныг үзэгч та охин харж байна. За өнгөн дээрээ 2 маар тасарчсан явж байгаа. Төв аймгийн дэлгэр хаан сумын гараж Харвын мөнгөн шага хурдан хөрмөөрийг Монгол Улсын гадар туяаж Ганбаатарын буян дэх туяас хойно тааруулсан өнгөн дээрээ түүний ард дээр Говьат аймгийн Баян уус сумын гараад Монгол Улсын додмондоо яж Давгдэржин Ганбаатарын төрийн их хоёр наадан соёодон төрүүлсэн хүрэн мөр хоёр бол нэлээд зайтайхаа өнгөжсөн явж байгаа. За мөн Төв аймгийн Баян цагаан сумын гараад Мягмар сүрэнгийн хурдан зэрдмөр 3-4 ороод ирсэн байгаа. За удахгүй үзэгч та бүхэндээ өнгөний мөртөд зэрэгцэх үед бол хиний ямар хурдан буян яг өнгөлж байгааг удахгүй үзэгч та бүхэндээ харуулах болно. За маадурч одоо араахан хотоос дагаж байгаа харагдаж байна. За мөн зэрдмөр бол одоо ингээд үзүүрийн 10 эдмөр нь ард дээрээс дагаад ирсэн байгаа. Энэ сайхан хууран толгойтой нэг сайхан загалмөр ороод ирсэн 12 дугаартай байна шүү. 12 дугаартай морцсон. Төмөр хүйггүй шаргамар араа биш байгаа та. Мөр нэрнгийн экотын шаргамар мөн байна шүү. За мөр нэрнгийн экотын хурдан шаргамар бас л одоо үзүүр дөхөн очиж оролцохандаа. За ингээд одоо бас л одоо үзүүрийн мөрдүүд дээр одоо ингээд араахан хурж амьдсангүй. За машины одоо түгжрэл энэ гэдэг юм одоо айхтар байна. За Эрдэнэ сантын нөгөө нэг өндөр босоод төрүүлсэн Нямсрынгийн мөнх зэргийн хурдан хуулмөр бос одоо нэлээд дээгүүр үзүүр дөхөн гараа авцсан байгаа да. За их насны мөрдийн уралдааны түрүү чин тэр үү? Оо бүр арилаад өгсөн баг шүү дээ. За ер нь одоо тактик их сайн боловсруулахгүй болохгүй байна. Бүрээгийн Мямар сүрэнгийн хурдан зэрдмөр үзүүр дээрээ унжидсан байх юм да. Дасцгийн догдорчийн хурдан зэрдмөр цаатлаар нь шургасан байгаа. Цогтын Батсайхан манлагийн хурдан зэрдмөр энэ байгаа. За өнгөн дээр нь одоо ямар Шарвын мөнгөн шага хурдан хүрэмөр Максын зэрдмөр хоёр бол одоо ингээд үзүүр дугаар авцсан байгаа шүү. За өнөөдрийн нааданд одоо Төв аймгийн дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шага хүрэмөр төрүүлэх Максын зэрдмөр төрүүлэх алин болохыг бүгдээр харъя. Максын зэрдмөр нь зөв талдаа өшөөлөгжээ. За ингээ Говьат аймгийн Баян уус сумын Монгол Улсын тодмонлоо яаж Давгдэржин Ганбаатарын хурдан зэрдмөр төрүүлэн ирж түмэн олныг осож тодмогнаа торгон жолоо өргүүллээ. За ам хүзүүнд бол одоо Төв аймгийн дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шага хурдан хүрэммөр бол одоо ингээ гарын хурд урдааны их насны морд барианд орж байгаа торгон агшны үзэгч та бүхэн гарч байна. Говьат аймгийн Баян уус сумын Монгол Улсын тодмонлоо яаж Давгдэржин Ганбаатарын хурдан зэрдмөр нь түрүүлэн ирж түмэн олноо баясгаж байгаа харагдаж байна. Үзэгчтэй түүний ард ам хүзүүн дээр Төв аймгийн дэлгэр хаан сумын гараад Шарвын мөнгөн шага хурдан хөрмөөрийг Монгол Улсын гадар туяаж Ганбаатарын буян дэх туяас тааруулж ам хүзүүнд хурдж байна. За Айргийн 3 мөр Монгол Улсын тодмондоо яа Цогтын Батсайхны хурдан хүрээ алдмаар Айргийн 3. За 4-оор Завхан аймгийн Яруу сумын гараад Монгол Улсын тодмондоо яа Дасцгийн догдорч хурдан хүрээ алдмаар хүрмөр нь 4-оор орж байгаа гэж байна. За Айргийн 5-аар 105 номертой мөр орсон. За Айргийн 5-аар Өвөрхангай аймгийн Хар ариун сумын харьяа Занбаатарын Бат хоёрын хурдан хээрмөр Айргийн 5 турдаллаа. Монгол Улсын тодмоондоо яж Түмэнлэгрийн их хоёр солгын тааруулсан. Соёодон насандаа төрийн их хоёр над цэнгэн нааданд хайрагдаж байсан энэ хурдан буян Айргийн 5 турдаллаа. За Төв аймгийн Баян цагаан сумын гараад Бүрээгийн Мягмар сүрэнгийн хурдан зэрдмөр ингээ 10-аар хурдалж байгаа харагдаж байна. За ирнэ газар сүрсэн гэсэн 100 гараа артан тууртан шанс орсон урдан боллоо. Төв аймгийн Сэргэн сумын гараад Монгол Улсын тодмоондоо яж Дамдаржигийн ононгийн үйсэн Хакуухад авааж ирдийн зэрдмөр ингээ 10 гарнаар орж байгаа харагдаж байна. Алтан булгийн Мом маслын ган зэргийн хурдан хээрмөр мөн 17-8 багцаагаар орж байгаа харагдаж байна. За ингээ удахгүй үзэгч та бүхэндээ төрүүлж харагдсан 5 түмэн ихэнх эзэттэй уулзаж сэтгэлийн сонсгоноо. Өнөөдрийн хүйг хоёр цэнгэн нааданд газар сүрлсэн гэсэн 179 их насны морд ууцснаас Говьат аймгийн Баян уус сумын гараад Монгол Улсын тодмондоо яаж Дасцгийн Давгдэржин Ганбаатарын хурдан хүрмээр соёодон насандаа төрийн их хоёр цэнгэн нааданд төрүүлж байсан хүрмээр өнөөдрийн хоёр нааданд төрүүлж тодмогноо торгон жолоо өргүүлж байгаа бол аман үзүүн Төв аймгийн Баян цагаан сумын Төв аймгийн дэлгэр хаан сумын гараад Шарвын мөнгөн шага хурдан хүрмээрийг Төв аймгийн Баян сумын гараад Монгол Улсын гадар туяаж Ганбаатарын буян дэх туяас солон тааруулан аман үзүүнд хурдлууллаа. За Ганбаатарын буян дэх туяаж өнөөдөр Эрдэнэ насны мордын урдаанд Хэмгэргийн зохицохны хурдан галзаа азгыг төрүүлгэж оттой сайхан ихсэн бол их насны мор аман үзүүнд хурдлуулж байна. 3-аар 2 номертой оролцсон Төв аймгийн Бацмөр сумын гараад Монгол Улсын тодмондоо яа Цогтын Батсайхны хурдан хүрэн алдсан мөр Айргийн 3 турдаллаа. Айргийн 4 Завхан аймгийн
Яруу сумын ариад Монгол Улсын тод мандаа уяач. Дашцүгийн догдорч хурдан хүрэн морин айргийн дүр турдасан. Айргийн таваар Өвөрхангай аймгийн хар орон сумын ариад Заавар компани захирал Зан Азрын Бат хоёрын хурдан хайрмаар айргийн тав дурдаллаа. За сунгаа болгоны төрөм маяг турдж байсан энэ түмэн их хөл өнөөдрийн их 2 цэнгэл наадмын эхний тав дурдж байна. За манай үзэгчдүүд ер нь наадам эхлээс өмнө мордыг тааварлаж байсан энэ 5 морууд ер нь түр айрагт яригдж байсан морд. За гарцаагүй төрүүлнэ гэж байсан Говьатай аймгийн Шаргас сумын ариад Монгол Улсын тод мандаа уяач Хадваасын Бат Эрдэнэ хүрэн морд өнөөдөр олонний хил амх арай хацгаад ус чадсангүй дээ. Жохон харамсалтай юм боллоо. За ингээд одоо манай сурвалжлагч үзэгч та бүхэндээ айрагт төрүүлсэн мордын эцэстээс ярьслага авч сэтгэлийн сонсгоноо. Уралдаа түрүү мөнөд Монгол Улсын тод мандаа биш. За Монгол Улсын алдарт уяач Гамбаатрын буян тогтоох солоо медаль баяр хүргэе. За баярлалаа. Түрүү дөнжин гаргах эхлэх. Өглөө эвлэс дэдсэн дээр хазар төллөө. Хэмээр намуу зүлшгэж боллоо. Дарангуй алдартыг бас одоо сайхан мэлааж байна тийм ээ. Дөнжин гарвай. Нэг төрөө нэг амаа үзүү. Ахаад одоо соёол оролтон тийм ээ. За төрийн хичгийг сайхан хүсэж байна. Сайхан наач. Хүрэмөр одоо сунгаануудад хурдан байсан. Ер нь өнөөдрийн наадамд одоо хүрэмөр айлхан талдан тосхолоо гэж одоо бодож байна. Тэгээд тэн халаас ирж байгаа тэгээд юм болсон. Дотроо аль руу горч ил явах дотроо горч ирсэн. Барилгын халаас хүрэмөр. Манаасаа дахин баяр хүргэе. Багшигаа цалыг аваарай. За ярилцлаа. За Монгол Улсын тод мандаа уяач Давид Гамбаатар гэдэг хүн Дүнгийн гаруй хурд уралдаанд ихмөр төрүүлээ. За баяр хүргэе. За баярлалаа. Тий сайхан жил гараад ингээд морь сайхан төрүүлээд үнэхээр баяртай сайхан байна. Тий. Зэрдмөр улсад соёлын төрүүлсэн зэрдмөр. Соёлын төрүүлсэн Холбооны ой төрүүлсэн. Холбооны ой төрүүлсэн тий. Үнэхээр хурдан буян байсан байна. Тэгээд үнэхээр сайхан байна. 2 жилийн өмнө бас эдхэд морь төрүүлгээд монголчуудаа өнгөшүүлээд бахруулаад байж өнөөдрөөс зэрдмөр маань үнэхээр сайхан төрүүллээ. Сайхан. Эний ямар хазарганы төлөв? Миний сарт тэгээд хазарганы хөвгт байгаамаа. Сар 3 наснд сайн төгөөд. Тий олон хайрыг төрүүлсэн дээ миний сарт тий. Ихэн одоо манайхны бас онгодаа. Тий тэгээд их сайхан жил гарлаа. Тэгээд Монгол түмэндээ энэ хурдан хөлгүүдийн маань хэмэр шингэх болтугай. Тэгээд сайхан мөрөөдлүүд байдаг хүмүүстэй тэр мөрөөдлүүд нь би сайхан жил болох болтугай гэж өрөмөр байна. За тань дахин баяр хүргэе. Нутагтаа зохиогдох дараагийн бүсээ дахиад одоо түрүү хүртээрээ. За их баярлалаа.
За ингээд Максын Зэрдмэр төрөөсөн мөнгөн шага хөрөмөр амаа хүзүүцсэн. За 3. За баяр хүргэе. За цогтын бат сайхан мандаа ёо. Тий. Халдмар угшил удам хаана хатав урдам яа. Удам унгаа одоо. Тэгээд урдам нэрс уралцаа хэвчээ хүмүүс хагатаага оролдоод анхаахаа наадамдаа оруулж юм да. Амжилт хүсье. За баяр хүргэе. Монгол улсын тод мандаа байж Тасгийн ногд орж идэг хүн. За Зэрдмэр сайхан оролдож айрагдлаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй хаалцсан. Сайхан өндөр сайхан өндөр байна уу? Баяр найд маань сайхан болж байна. Сайхан дулаахан модны маань зам сайхан бараа сайхан наадам болж байна да. За Зэрдмэр одоо улсаас соёлын зургаалжсэн Зэрдмэр. Соёлын зургаалжсэн Зэрдмэр тий. Энэ Сүхбаатар аймгийн халдсан сумын мөнхөгийн унгаадуу да. Сунгаанууд ер нь хэрэг байваа Зэрдмэр өнөөдрийн наадамд арганаас гарч ирээд бас одоо нэлээд сайхан шудархаа тийм. Сунгаанд энэ гайг байсан. Ер нь Айргийн тав дотор л дахиад исэн байгаа. Сайхан өнөөдрийг сайхан өдөр мөрмөн айрагч сайхан баяртай байна да. Яруу хэр хасар бас одоо их дээгүр орсон баг. Яруу хэр 18-аар орлоо. Тий. Шүүгэр нь 22-аар орсон. За Монголын мөр спорт баяртай холбооны тэргүүнд ерөнхийлөгчөн бас одоо энэ нийт наадамч олон Монголын ард түмэндээ бас одоо энэ сайхан холбооноос зохион байгуулдаг наадмынхаа мэндийг хүргэж байна. За Монголын ард түмэнд дахиад жилийн халуун мэндийг хүргэж та нөхд маань дахиад жилд илгээр энх амгаланд төрлөөрөө төвшин амгалан ад жаргалтай, хямартай, ажил үйлсэн өндөр, эрүүл сайн сайхан байх нэг гэсэн өрөөж дөө. За танд их баярлалаа. Дараа дараагийн олон уралдаанаас одоо айраг төр өртөж Монголын ард түмнээ баясгаарай. За баярлалаа. За ингээд үндсэндээ өнөө жил одоо цол өрсөн хоёр шинэхэн алдартаас одоо цолыг сайхан мэлалаа. За Шарвын мөнгөн шагаа гэдэг хүний сэтгэлийг сонсноо. За баяр хүргээд энд. За баярлалаа. Өрөмөр одоо аргагүй бөөртэй одоо урдаа одоо гэдэг одоо энэ дэвжэн дээр дахиад сайхан батал. Харин дэглээ. Хөргөнд надад ирсэнээс хайрыг салсан. Их ордын дөрөв зүүмцээ дөрөв. Монгол улсын шилдэг эхэлсэн юм. Одоо төрүүлж болтол. Улсын наадмал үлдсэн баг тий. За танаа уяач одоо цолыг сайхан мэлаа. Тэглээ. Манайхаас чинь релиз дээд насанд газар төрүүллээ. Тий. Хөрмөр маань ном үзүүллээ. Сайхан надлаа. Сайхан дахин баяр хүргэе. Төрийн хөрсөнгөл наадам төрүүлгээрэй. За баярлалаа. За баяр хүргэе. За Айргийн 5-ын мөрний эдсэн байна. За 5-д энэ Зааврын Батбаярын хээрмөр орсон баха. За тэнд баг шиг байна. За баяр хүргэе. Тэмнэн гараа хорд уралдаанд хээрмөр араас сайхан зүтгэсээр аваариглаа тийм ээ. Харин яриад энэ дээр араас зүтгэлээ. Хээрмөр дэнжин гараат анхудаа айрагдан сайхан ном өвдөө хаврын хүсний уралдаанд айрагдан ахна баяртай байна да. Хээрмөр одоо сунгаанд их хурдан байсан бас одоо үзүүрийн мордын таамаг зүйсээр яригдчихсэн мөр шүү дээ. Тий сунгаанд энэ манай нөгөө 61 манайхан 61 дээр сонгодог шээ 61-ийн сунгаанд бол уран сунгаа сайхан хурдан байсан. Жишээл хэний унган мөр гэдэг. Энэ манай хатам ах Булган аймгийн Монгол сумын базар гардын унган мөр шүү дээ. Сая улсад харагдсан тэр жилийн бас Булганы бүсэд харагдсан тэр ярэ мөр шүү дээ. Өнгөрсөн жил над дээрээ байгаа. За тань дахин баяр хүргэе. Одоо олон сайхан хариг дөрөвтөрөө. За баярлалаа. За хөвсгөлийн ягаан халдсан мөрний эзэн бас бэлгшээлтэй байна. Өнгөрсөн жил харагдаж байсан. Өнөө жил нэг 10 хэдээр орчих шиг боллоо. Хоймор нутгаас холоос орж ирээд. За баяр наадмын сэтгэлээ. Ягаан халдсан мөр үү? За сайтны доорс гүйцэтгэсэн юм аа. 5-аар араагаах 10 хэдээр орчих шиг болсон. За тэгвэл би андуурсан байж магадгүй шүү. Танд ямар ч баяр хүргэе. Хоймор нутгаа олох бүсийн наадамд амжилт хүсье. За. За ингээд Дүнгийн гаруй хурд уралдааны ордон эднэсний мордын уралдаанд газар галаас уларсан 170 гаруй хурдан мордууд шандас шалгаж за Түрүү Магна Говь Алтай аймгийн Баян улс сумын Монгол улсын тодмондоо байж Давдоржин Амбаатрын төрийн хөрөнгөл наадам соёлын дөрвөж холбооны ойд одоо улсад дөрүүлжсэн хурдан зэрдмэр одоо Түрүү Магнад хурдарлаа. Аман хүзүүнд их ордын дөрөв зүүн бүсийн дөрөв Шарвын мөнгөн шагаа хурдан хөрмөр хурдаллаа. Айргийн 3 цогтын бат сайхан тодмонлоогийн хайлтсамар хурдаллаа. За айргийн 4-т одоо Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодмонлоо байж Тасгийн давд орчи хурдан Зэрдмэр одоо хурдаллаа. За айргийн 5-д Өрөнгөн аймгийн
хар орон сумын Занатрын Батбаярын хурдан хээрмөр одоо хурдалч шиг боллоо доо. За хөдөөний сайхан хөх үеч Дүнжин гарваас айраг амсах тун төглөөдөө Төв аймгийн Баян цаан сумын Үүрэгийн мөмөр сүрэнгийн цавдрыг гэдэг мөр үзүүрийн хөдөлмөрт оролцож байгаа. Яг үзүүр дээр өнччих шиг боллоо. Яг үзүүрийг одоо харж чадсангүй. За инх одоо ТV телевиз эх орон телевиз соёл спортын сүлд телевизийн уран бүтээл чамд болон энэхүү хоёр зингэл наадмын их насны мөрдийн уралдааныг шууд дамжуулан үргэлээ. Хэдхэн мөчийн дараа Дүнжин гарвын хурд уралдааны хурдан соёл насны мөрдийн уралдаанаар иргэн олцгаая. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За эрхэм үзэгч та бүхэндээ Дүнжин гарвын хурд 2017 хаврын бүсийн төвийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон телевиз Хүй 7 хуудгаас та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байгаа байлаа. Ингээд дөнгөж цэгээс хурдан их насны мөрдийн уралдаанд оройн төрүүлсэн, амаа үзүүлсэн, айрагдуулсан одоо эрхэм уяачтай та бүхний сэтгэлийн сонслоо. Ингээд түрүү магнаагаар Говьалтай аймгийн Баян уул сумын Монгол улсын тодмондоо явж Макс Ганбаатарын хурдан хөрмөр төрүүллээ. За хөрмөрний хувьд одоо соёлондоо төрийн үеийн нааданд төрүүлж байсан ийм хурдан буюу юм аа. За ам хүзүүнд Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяач Шарвын мөнгөн шагаагийн одоо хөрмөр хурдлаа. За хөрмөр үнэхээр одоо өнгөтэй сайхан байж морь дэрэгснээс хойш ер нь тархинд оролцоор байгаад лавхан шиг айрагдлаа. За айргийн 3-т Монгол улсын тодмондоо байж Цогтын бат сайхны зэр талзан морь хурдлаа. За зэр талзан морь үнэхээр одоо бас хурдан буюу өнгөрсөн бүсийн уралдаан, за тэгээ улсын одоо засгийн газрын тогтоолтой олон үйл хаврын уралдаанд айраг төрүүлжсэн ийм хурдан буюу юм. За ингээд айргийн 4 Завхан аймгийн Яруу сумын угуул 5 дугаар транс компани ерөнхий захирал Монгол улсын тодмондоо яач Монголын морин сууд уяачдын холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч Давг Дөржийн хурдан хөрмөр айргийн 4 турдалж 9 эзэн унсан хүүхдээ баярлууллаа. Ингээд айргийн 5 Өвөр ханга аймгийн Хар хорийн сумын уяач Батбаярын хурдан мөрмөр хурдлаа. Ингээд их насны мөрдийн уралдаан ямар нэгэн бодлоонгүй сайхан болж өнгөрлөө. Баяр наадмын зохион байгуулалт комиссийн бол одоо баяр наадмын хурдан мөрдийн замаас одоо харагдал үнэхээр одоо замын сайхан засчихсан. Баяр наадмын одоо зохион байгуулалт комисс үнэхээр сайн ажиллаж байна. Ингээд үзэгч та бүхэндээ бас нэгэн сайхан уран бүтээлчийн дуу хүргэе. За зоос баяр хэмээх одоо бор хэмээх хурдан бороо хүрээдэг. За тэгээд соёлондоо төрийн үеийн нааданд төрүүлсэн их насанд нэлээд мөн айрагдчихсан энэ одоо хурдан буюу Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хос хоёр одоо бас урам сайхан дуулж бас одоо гэлөвчүүлсэн байгаа. Зоос бороо одоо үнэхээр тухайн үед одоо Зоос банкны нэр дээрээс уралдаж байсан. За Батбаярын одоо Зоос бороо гэж нэрд гарч байсан ийм хурдан хөлөг юм аа. Ингээд Зоос борын дуулыг үзэгч та бүхэндээ хүргээд эргээд эфиртэй уулзцгаая. Тун утгагүй соёл насны мөрдийн уралдаан хөлөө зохион байгуулагдана. За 2 цаг 30 минут гэхэд соёлын мордыг бүртгэж эхлээд за тэгээд 4 цаг 30 минут гэхэд соёл насны мордын уралдаан бариандаа орж ирээд за тэгээд 15 цаг гэхэд бол төрүүлж айрагдсан их насны морд азраг за тэгээд эрлийн насны мордын уралдааныг цоллох үйл ажиллагаа явуулаад өнөөдрийн одоо Дүнжин гарвын хурд 2017 уралдааны хаалтын үйл ажиллагаа хөдлөн авах зохион байгуулагдах юм аа. Ингээд үзэгч та бүхэн Зоос борын дуулалд анхаарлаа хандуулно.
шилгэх шиг хатраатай тавхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь дэд нанжин шинжээрээ дэлгэр наадмыг чимнэ мандад хайрхны амшигт салхиар үсүүчил ирдэ зос мормын мянган ухай дэвсэж хураж лухта монгол сайхан сүшэмсхаг сүлдэндээ шилгэх шиг хатраатай тавхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь дэд нанжин шинжээрээ дэлгэр наадмыг чимнэ өргөөлөх шиг өргөтэй хатдаг шилгэх шиг хатраатай тавхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь чимнэ намайг ав машинтай хөтөлбөр киногоо үзээд Прүстэй болоорой Didish TV Mask Production үзүүлж байна. Монголын хошин урлагийн Mask Production олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр зориулж шилдэг уран бүтээлэн UB Pulse-ийн Royal танхимд 3 дугаар сарын 7, 8, 9-ний өдрүүдэд дөрвөн удаа тоглох гэж байна. Эрхэм бүсгүйчүүд, ээжүүд та бүхнийг морилон саатахыг урьж байна. Mask Production. Манай гэр бүл хамбогт хороололд байр авсандаа үргэлж сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл манайх шиг жоохон хөвгттэй айлд цэвэр агарын бүсэд бас хотын дуу чимээнээс хол ер нь бүхэл 5 дахь нэг дээр хангасан хамбогт хороолд амьдрна гэдэг гайхалтай л да. Бас удахгүй манай хороололд 200 гаруй хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг байгуулагдаж байгаа. Барилгын ажил нь хэдийн эхэлчихсэн энэ намар ашиглалтанд орно гэсэн. Хотын цэвэр агарын бүсэд байрлах шинэ ярамг хамбогт хорооллыг та бүхэн сонгоорой. Манай гэр бүл ч гэсэн таны найрс өгөх байхдаа баяртай авах болно. Хотын цэвэр агарын бүсэд байрлах шинэ ярамг Хамбогт резиденс хороолол. Би чамайг хөрөхгүй. Сүйд олцоно. Төөрч хөдөлсөн тавилангаа дуусгая та. Намайг ав машинтай хөтөлбөр киногоо үзээд Прүстэй болоорой Didish TV. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Үзэгч та бүхэндээ эх орон Монголын үндэсний телевиз Дүнжин гарвын хурд 2017 уралдааныг Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байгаа байлээ. За их насны мордын уралдаан ямар нэгэн байдлаангүй сайхан болж өнгөрлөө. Их насны мордын уралдаан бол одоо хамгийн холоос уралдаг. За тэгээд ер нь хүүхдийн одоо ахвалсан ба уяачийн эрдэм ухаан за тэгээд морины одоо шанцсан шалгасан ийм уралдаан болд юм аа. Их үдийн халуунд хамгийн холоос их холоос уралдаг учраас их насны мордын уралдаан оргил уралдаан байдаг. За ингээд энэ жилийн одоо Дүнжин гарвын хурд 2017 уралдаан үнэхээр сайхан болж өнгөрлөө. За Монгол улсын тодмонлоо яач Макс Ганбаатарын хурдан
хүрэмээр төрүүлсэн бол аман хүзүүнд Шарвын мөнгөн шагаан Төв аймгийн дэлгэр хаан сумын баяж Шарвын мөнгөн шагаан хурдан хүрэмрэн такула. За Айргийн 3-т Монгол улсын тод манлай Цогтын бат сайхны халдсан мөр орлоо. За Айргийн 4 Завхаа аймгийн яруу сумын угуул Монгол улсын тод манд байж Дасцэвгийн давг дөржийн хурдан зээрдмөр Айргийн 4 турдаллаа. За Айргийн 5-д Өр хангаан аймгийн хар өрийн сумын уяач Батбаярын одоо хурдан мөрмөр хурдаллаа. Ингээд ерөн дээгүр уралдана гэсэн морд дээгнүр такула. За Монгол улсын хөдөлмөрийн баатар их авраг хахуухаа даваа жаргалын зээрд морь нэг 10 хэдээр очих шиг боллоо. За тэгээд дээгүр зарлагч байсан морд үл 20-30-аар орлоо. За одоо морь эргэцэн ид одоо сайхан явж байхад өнгөлж явсан Монгол улсын тод мандаа шадвааsanгийн Бат Эрдэнэ одоо хурдан хар морины хүүхэд нь одоо хүүхэдгүй одоо уралдаа замын хажуунаас гараа авчихлаа. Одоо энэ хар морь одоо хүүхэд нь хэрвээ унаагүй байсан бол өнөөдрийн уралдаанд бас ямар одоо шимтээх уралдаан болох нь бол үзэгч та бүхэн тодорхой харагдах байсан баха. За ингээд үзэгч та бүхэндээ Монгол улсын төрийн шагналт цогдоржин бав дөржин шүлэг Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Балхчавын аялгуу гүрэн монголчин хүлээн хэмээх сайхан уран бүтээл дээр Айдууны цэнгэр хатгич мөн хүлээн авнаа. За Монгол улсын гавьяа жүжигчин дэлхийн дуучин Ганбаатарын Ариун Баатар, за Монгол улсын гавьяа жүжигчин Дөрийн одоо Монголын энэ цаг үед дуулж байгаа дуучин Уянганаар одоо хамтран дуулсан байгаа. За гүрэн монголчин хүлээн хэмээх уран бүтээл дээр бас ялангуяа бас хэлийн чандад байгаа үзэгч та бүхэндээ бас энэхүү дууг зориулах нь зөв бахаа гэж бодож байна. Эх орон телевиз эх орон цахим уулсан дээр лайв хийж хэлийн чандад байгаа нийт монголчуудаа дүнжин гарвын урдыг хүргэж байгаа. Мөн одоо хэлийн чандад байгаа бүх монголчуудаа гүрэн монголчин хүлээнэ хэмээх энэхүү сайхан уран бүтээлийг бас эх орон телевизийн уран бүтээлчдийн нэрээр бас давхар хүргэж байна. Байна уу? Байна уу? Байна уу? За тасах шиг боллоо. За тун утахгүй соёл насны морд гарааныхаа зурхаар хөдлөн. За соёлынгийн уралдаанд өнгөрсөн жилүүд одоо Монгол улсын тод мандаж Хадваасангийн Бат Эрдэнэ хурдан хүрэн үрээ төрүүлж байсан юм төвхтэй. За аман хүзүүнд Төв аймгийн Алтан булаг сумын угуул аймгийн алдар туяаж Самдангийн Дамжавын одоо хээр үрээ орсон. За Дамжавын үед одоо хэдхэн мөчийн өмнө хурдан 2 азарга хоёулангийн одоо айргийн давт хурдуулсан ийм давтай байж заман одоо Дамжавын хурдан зээрд халдсан үрээ гурвалж байсан. За дөрөв Төвсгөл аймгийн Цэцэрлэг сумын угуул Тавгийн Мөнхбаатарын очвор үрээ хурдулж байжээ үзэгчтэй. Очвор өрөөд Монгол улсын тод мандаа байж ононгийн унган үрээдийг тавхан санаж байгаа. За шүтлэн билүү хязааланда төрийн их нааданд айрагдж байсан ононгийн одоо хөө Батуул уйдаг ийм үрээ байгаа. За 5-да Төв аймгийн Жаргалан сумын угуул аймгийн алдар туяач Бат төмрийн ган төмрийн хонгор халдсан үрээ хурдж байсан ийм одоо түүхтэй юм байна. Мань уу? За сайн байна уу та? Сайхан хаварч байна уу? Хаанаас ингэдэг бол бүтсэн байна? Сэлэнгийн аймгийн Баянгол сумаас байна. За Сэлэнгийн аймгийн Баянгол сум. Ганч доо. За хэнд бинсгээ төвшүүлэх үү та? Байна уу? Увс аймагт. Солонгос. За. Дүү Ганбат. Дуу нэр нэг таарч явах шиг байна тийм ээ? За Ганбат. Өөр. Амбат. Амбат. За. Ах Эрдэнэжил үү? Чулуун. За. Тэгээд за ахтуу дүрсэлтэн да. За баярлалаа. Таны менчилгээг гүрэн монголчин хэмээх сайхан уран бүтээл дээр хүргэх болно. Монгол улсын гавьяа жүжигчин Ариун Баатар болон Уянган нарын одоо хамтран дуулсан. За. Байна уу? Байна. Сайн байна уу? Тэм байна. Мэдлэгээ төвшүүлэхтэй. За хаанаас ингэдэг болгоцсон бэ? Улаанбаатар Одон туяа гэдэг хүн холбогдож байна. Одон туяа. За Одон туяа ямар мэдлэгээ төвшүүлэх вэ? Аавда болон нөхөртөө энэ өдрийн мэндийг хүргээд. Аавда болон нөхөртөө. Мэдлэгээ төвшүүлнэ. За аавда болон нөхөртөө. Өөр юу гэж хэлмээр байна? Та нартай бүгдээрэнд найртай шүү гэж хэлье. За баярлалаа. За баярлалаа. За сайхан баярлаарай. За Улаанбаатараас Одон туяа холбогдож аавда болон нөхөртөө мөн гэрүүл ах トゥ төлсөдөндөө бас эрүүл анги хамгийн сайн сайхан хүнээ хүсэн өрөөлөө.
За Монгол улсын урлагийн гавьяа сэтгэлтэн Балхчмын аялгау, Монгол улсын төрийн шагнал цогдоржин Бавуу дөржин шүлэг гүрэн монголчин нэмэх сайхан уран бүтээл дэлхийн найдад байгаа нийт монголчуудаа зориулж байна. За. Байна уу? Байна уу? Байна. Шууд утас нь холбогдсон байна та? тийм. Улаанбаатараас инхтэй байна. За, инх туяа. Улаанбаатараас инхтэй байна. За, та ямар бичгээ төвшүүлэх үү? Шууд уцаараа яриараа. Тэгээ арангад байгаа ээжтэй дүнэртээ мэдчих өргөё. За, арангад байгаа ээжтэй. Ээжтэй дүнэртээ. За, баярлаа. За, сайхан баярлаарай. За, Улаанбаатартоос инхтуяа холбогдож архангад байгаа хайртай ээжтэй мөн дүү нартаа бас аз жаргал эрүүлэнг сайн сайхан мөхний хүсэн өрөөж байна. Өнөөдөр шинийн 7 өдөр байгаа маргааш шинийн 8. За, тэгээд эх 7 оны 3 сарын 8-нд бас олон улсын эмэгтэйчүүдийн баяр өдөр болж байгаа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг утгаараа бол ээжтэй хайртай олон хүн одоо энэ хүү баярыг үтсэн гэдэг хүлээж ээжтэй баярын мэндчилгээ хайртай гэргэдээ бас баярын мэндчилгээ хүргэдэг. За. Байна уу? Байна. Та эх орон телевизийн шууд эфир холбогдсон байна. Уцаараа шууд надтай холбогдоо яриарай. За, шижир. Шижир бол. За, ямар мэдлэг төвшүүлгүй та? За, болно. За, хамт сүрэн Баатар дөрж. Ордонгийн Баянган суманд суугаа хүргэн Болбаатар ихч Бадамцэг. Ихч Бадамцэг үү? Тий. Хүргэн Болбаатар тийм ээ? Тий. За. Болгон суманд Донцангийн Болгон суманд байгаа Мажик. Ээж тийм ээ. За. Бүрэн зэвсэг. За, түүний гэр бүлийнхэнд. Донцангийн 90 суманд тэр хэлийн зэрэг цоцог төвшин төгс. Хэлийн зэрэгт байгаа төвшин төгс. Хүү юу? Дүү аа за. Дүүдээ. Түүний гэр бүлийнхэнд. За, гэр бүлийнхэнд нь. Таны мэдлэгийг гүрэн монголчин хүлээн хэмээх сайхан уран бүтээл дээр бас авахар болсон байгаа. За. Хаврын найргийг үү? За, энэний дараа бас шууд нэвтрүүлгийн үргэлжлэх учраас таны дуу давхар явуулж өгнө. За, баярлалаа. Сайхан баярлалаа та. За. Үзэгч та бүхэндээ мэдлэгийг уламжлая. Сэлэнг аймгийн Баянгол сумаас ганчлуун холбогдсон байгаа. За, ганчлуун Солонгос улсад байгаа дүү Амбатулан, за Ховд аймагт зугаа ах Эрдэнэчилуун, мөн ах Батчилуун нартаа ах дүү төрөл төрөсгөдөн энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг эсэнгэрсэн байна. Мөн Улаанбаатартоос Сотгон туяа аавда болон нөхөртөө мөн гэр бүлийнхэндээ найз нөхөд хамаатан садан та бүхэндээ бас сар шинийн баярын мэндийг хүргээд мэдлэгээ төвшүүлжээ. За, Улаанбаатартоос мөн инх туяа Архангай аймагт байгаа ээжтэй болон мөн одоо нутаг орныхондоо хайртай дүү хамаатан саданда баярын мэдлэгээ хүргэсэн байна. За, Улаанбаатартоос шижир бод холбогдож Хатамаа хамт сүрэн за Баатар дөрж Дорнод аймгийн Баян суманд суугаа эгч Бадамцэг хүргэн ах Болбаатар зам Дорнод аймгийн Булган суманд суугаа хайртай ээж Мажигдаан заман одоо Дорнод аймагт байгаа бүрэн зэвсгийн гэрүүлийнхэнд мөн одоо хэлийн цэрэгт аль хааж байгаа төвшин төгс дүүдээ мөн гэрүүлийнхэнд нь энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж эрүүлэнх байж ирж байгаа алтан уншлаг тэмээх 17 дугаар жарны галт их ажилтан аз хямраа өрөөлтэй байж ажил үйлс нь өөдрөг хүчтэй байхын өлзөтэй сайхан өрөөлийг Монгол улсын гавьяа жүжигчин Ганбаатар болон уянга нарын хамтран дуулсан гүрэн монголчин хүлээнэ хэмээх сайхан дуугаар бас мэдлэгээ уламжилсан байна. Ингээд энэхүү мэдлэгийг бүгдээрээ хүлээн авцгаая.
дайдад цацагтсан атг шагаа шиг садан дэнсэлсэн түүхийн ганцганаас гэгдэж хоцорсон олон гиншилт буурал цадгаа зэрэглээ гэж бодороо гинсэндээ утсан унах шиг Монголоо тэсэр ирээрээ хорвогийн удамд шидэгдэсэн цагаан цүү шиг садан хосгүй түүхийн имэлээс гэгдэж үлдсэн түмэн минь нулимст буурд шаштраа үнэн гэж итгээрээ нутгаа явсан хүлэг шиг Монголоо тэгээд замбуудын хорвоод цацагдсан сүүний тус шиг түмэн минь заяа тавилангийн хөсгөнөөс үлдэж хоцорсон олон мэн догшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээрэн тэнгэрээс сонсон шонхор шиг Монголоо дуулээд шаштраа үнэн гэж итгээрээ нутгаа яарсан хүлэг шиг Монголоо тэгээд Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За үзэгч та бүхэндээ мөн хэлийн чанарт байгаа элэг нэгт монголчууд та бүхэндээ зүүдэндээ эх орноо харж зүр сэтгэлдээ эх орноо тээж ажиллаж амьдарчваа. Олон мянган одоо монголчууд хэлийн чанарт ажиллаж амьдарч явдаг. Ингээд энэхүү хүмүүстэйгээ самтгаад эх орон телевизийн уран бүтээлчдийн нэрийн өмнөөс гүрэн монголчин хэмээх хүлээн хэмээх сайхан уран бүтээлээрээ сая дууны цэнгэр адгийг энэхүү
одоо баярын өнөдөр хүргэлээ. За соёл насны мордын уралдаан тун утгагүй эхлэж байна. За соёл насны мордыг бүртгээд дугаарлжуул эхэлсэн байна. За олон одоо зартаа хурдан үлгүүд өнгөрсөн жил хязаалан насандаа төрийн их баяр наадам за тэгээ бүсийн уралдаанууд ойн одоо томоохон баяр наадмууд амжилттай уралдаж айрагт төрүүлсэн олон хүлгүүд бас соёлын насанд нээлж за Дүнжин гарвын хурд 2017 уралдаанд уралдахаар ингээд Дүнжин гарвын хурд одоо Дүнжин гарав цагаан хөтөлтөй бол цуглаад байгаа юм аа. За өнгөрсөн жил төрийн их одоо Дүнжин гарвын хурд Монгол улсын тодмонлоо Шадбаасангийн Бат Эрдэнэний сартай хүрэн үрээ одтой сайхан одоо уралдаж төрүүлж байсан юм байна. Ингээд үзэгч та бүхэндээ бас соёл насны мордын уралдаан мордыг бүртгэж байх хооронд за өнгөрсөн жилийн одоо соёл насны мордын уралдаан ямар хуу шимтээхэн уралдаан болсныг дахин нэг одоо хөргий үзэгч та хүмүүс одоо тодхон байгаа баха. Гэхдээ одоо энэ жилийн одоо соёлын мордын уралдаан хараахан одоо эхлэв байгаа учраас өнгөрсөн жилийн 2000 Дүнжин гаруй 2016 уралдааны соёл насны мордын уралдааныг дахин нэг одоо торгон агшнаас нь тоомлон бүгдээрээ хүлээн авч үзцгээе. За хүүгийн дүнбэрийн хурдан зайр дүрэ Монгол улсын алдарт бай төвдөн дайчны батлагийн уйж хурдлуулж байгаа Жамцын инколтын хурдан гол үрэ за Монгол улсын алдарт байж Батчрын Сэндбаатарын уйж хурдлуулж байгаа Баян хонгор аймгийн уяач Сэротын хурдан бор үрэ энэ ороод ирсэн мөн одоо Сэндбаатар алдартын уйж хурдлуулж байгаа Сүхбаатар аймгийн халдсан сүмийн Эрдэнэлгийн хурдан зайр дүрэ Жавхлан ширхгийн хурд уралдаанд айрагдсан за энэ одоо халдсан үрэ өнгөрсөн жил увсад айрагдаад хүрээ самд одоо алдар нас өгсөд соёлонтой уралдаанд мөн одоо айрагдаж байсан Төв аймгийн жаргалан сүмийн Баттөмрийн гандамрын хурдан зайр дүрэ нийслэлийн алдарт бай Цагаана гэдэг залуу уйж хурдлуулдаг аав нь бол одоо 1970-71-72 оны улсын их баяр наадамд одоо хурдан хэрүүгээ баг 3 наснд түрүү магнад хурдуулж ирсэн жаргалантын жоо жамсагт одоо сайн уяаж хүн байлаа. За ингээ хурдан соёл насны мордын уралдааны өнгөн дээр Хатбаасангийн Батэрдэн Додмонлагийн хурдан хөрөнгөрөө хөтөлсөн хэвээрээ яваад бол морь дөнгөж иргэнгүүд өнгө аваа гарч ирсэн Төв аймгийн Алтан болог сумын Самдангийн намживын хурдан хэрүүрээ ам үзүүн дээр өнгөрсөн жил Улс аймгийн 90 жилийн баруун бүсийн шиг наадамд түрүү магнад хурдалсан ийм одоо хурдан төмнөг байгаа. За Монгол улсын тодмонлоо байж Дашторжи мөнгөтэй одоо уяа залгагийн даруулж байгаа. Мөнгөтэй малда өнгөрсөн жил Дүнжин гарвын хурд уралдаанд хээр соёлонгоо тавлуулаад Хутагтын хурд уралдаанд зээл соёлонгоо түрүү магнад хурдуулж байсан. За мөн одоо Самдангийн намживын хурдан халдсан үрэн 3 дээр Хөвсөл аймгийн цэцэрлэг сумын Лавгийн мөнгө баатрын хурдан Очвор гэдэг үрэ Айргийн 4 дээр гараад ирсэн бол Айргийн 5 дээр Завхан аймгийн Яруу сумын угуул Монгол улсын тодмонлоо байж Монголын мөрөн спорт уяжтын холбооны тэргүүндэд ерөнхийлөгч Дасцэггийн навгад өржин буган алтар үрэ наадлаар нь Төв аймгийн жаргалан сумын Гандамрын одоо хурдан зээл дүрэ гарч ирсэн. За Монгол улсын алдарт байж Батчрын Сэндбаатарын уйж хурдуулж байгаа Баян хонгор аймгийн уяач Базар аргичгийн Сэротын хурдан бор үрэ мөн одоо Сэндбаатар алдартын уйж хурдуулж байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Шагдар сүрэнгийн Эрдэнэлгийн хурдан зээл дүрэ за Дорн аймгийн цагаан уус сумын Монгол улсын алдарт бай Төвдөн дайчны Батцэргийн уйж хурдуулж байгаа Жамцын инколтын хол үрэ хүүгийн дүнбэрийн хурдан зээл дүрэ ар дээр нь одоо сайхан хээр үрэ яваад байгаа өрөнгө авчиртын Машутын мөнгө баатрын хурдан хээр үрэ гэсэн нэг юм 10 дүрэ үндсэндээ өнгөрлөө. За одоо бол соёл насны мордын уралдааны төрөөч бол одоо барайнд ороход тун зөөхөн хөрмөлдсөн байгаа. За аргагүй одоо араасчныг олон үрэж одоо гарч ирж нийлэхгүй байна да. Энэ хэдэн үрээний өнгөн дээр ногоон овцтой хүүхэдтэй хэрүүрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил Шанхайны шиг нааданд хайргаж байсан Шанх Транс компани эсрэг Чойжлын Батчиргалын Монгол алдар гэдэг үрээ гараад ирсэн байна. Ар дээр ногоон овцтой хүүхэдтэй засмалтай хэрүүрээ гараад ирсэн байна. Хамгийн наадлаар нь өнгөрсөн жил Монголын мөрийн спорт уяжтын холбооны 20 жилийн хойд хайргаж байсан Дондоо аймгийн Луусмын Монгол улсын алдарт бай Сэрэгийн Шинэ баатрын хурдан хүрэн үрээ мөн одоо гараад ирсэн уршиллаа. Ягаан овцтой хүүхэдтэй засмалтай зээл дүрээ тэр Шанх Трансын Чойжлын Батчиргалын алтар үрээний ар тал дээр нь уршлаад байгаа. Төв аймгийн Дүн сумын угуул Монгол улсын тодмонлоо байж Банзрагчийн бэлэг дэмбэрлийн хурдан зээл дүрээ юм байгаа юм үзэгчтэй. Шар овцтой хүүхэдтэй засмалтай зээл дүрээ бол өмнө аймгийн Цогцын сумын аймгийн алдарт байж хүүгийн дүнбэрийн хурдан зээл дүрээ. За цаадлаар нь Шанхайны шиг нааданд хайрагдсан тодмонлоо байж Агван Сандангийн Батцэргийн уйж хурдуулж байгаа Чойжлын Батчиргалын хурдан хээр үрээ одоо гараад ирсэн. Хамгийн ард талд нь улаан овцтой хүүхэдтэй сайхан буур дүрээ Говьалт аймгийн Дэрэв сумын нийслэлийн алдарт байж Сэротын Нэргүү баатрын хурдан буур дүрээ орж ирлээ. Сэротын Нэргүү баатрын хурдан буур дүрээ ороод ирсэн байна. Энэ донд одоо 130 дугаартай марсан сайхан хээр үрээ Хөвсгөл аймгийн Дэлтэй зэнгэрийн хурд уралдаанд түрүү магнад хурдалсан Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сумын угуул Сэрэнбатын Жимэд Вовгийн хурдан хээр үрээ бас одоо ороод ирсэн уршилж байна. Дорноо аймгийн Эрдэнэ сумын Аргалын уул компани компани захирал Дасцэггийн утган жаргалын хурдан хар үрээ бас одоо ороод ирсэн уршиллаа. Морин дэлтэй сайхан хар үрээ гараад ирсэн одоо уршилсан. За Нэргүү Баатар хурандагийн хурдан буур дүрээ одоо нэг үндсэндээ 14.5 цаг уршилж байгаа. Улаан овцтой хүүхэдтэй сайхан засмал дэлтэй жижигхэн буур дүрээ
За тэгээд өмнө дээр нь Өвөрнган аймгийн Хожирт сумын Машүтийн Мөнхбаатарын хурдан хээр үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. За арын үрээнүүдийн одоо зургийг бол одоо сууж авахд одоо жаахан төвөгтэй хязгаарлалсан байна. За Хөвсгөл аймгийн Шинэтэр сумын Цэрэн Батны Жимэд уугийн хурдан хээр үрээ энэ хэдэн үрээний өмнө дээр одоо уршилсан. Арын хэдэн үрээнд бол одоо Сэлэн аймгийн Баянгол сумын Төмөр үрээгийн Төрмөнгийн хурдан Шарга үрээ, Дундгой аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Адигийн Мөнхөрийн Зэв загал гэж Дорн аймгийн Гурван загал сумын Батчлууны Төмөн өлцөгийн унган тэр хурдан загал үрээ тэргүүтээ олон ширүүн өлтөө үрээнүүд бас одоо уршилж байгаа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр тод манлаа яаж манзагчийн бэлэг дэмбэрлийн хурдан ухаан үрээ гараад ирсэн байна. Бэлэг дэмбэрлийн манлагийн унган намагтай хурдан зээлмэр түрүүнд одоо айрагдсан байгаа. За наадаар нь яваад байгаа сайхан том хар үрээ бол Дорногой аймгийн Эрдэнэ сумын Тасцгийн утан жаргалын хурдан хар үрээ. За үзүүрийн үрээнүүдийг ахаа сайхан харуулж эхлэхэд өнгөний үрээнүүдийн байрч бол одоо үндсэндээ хэвээр юм байна да үзэгчтэй. Говьалт аймгийн Шарга сумын хугуул Монгол улсын тод манлаа яаж Хатбаасангийн Баттэрдний хурдан хүрэн үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ Баттэрдэн тод манлаа бол одоо Дүнжин гарагийн хурд уралдаанд 11 онд одоо хурдан хээр азаргаан төрүүлгсэн. За хурдан одоо Даян төмний хүрэн мөрөө Дүнжин гарагийн хурд уралдаанд айрагдуулсан. Эрлээс хээр азаргаан Дүнжин гарагийн хурд уралдаанд мөн одоо айрагдд төрүүлгсэн. Соёлын зээлд мөр түрүү мөнөд хурдуулж ирсэн. За ер нь одоо Дүнжин гарагийн дэвч аргагүй ээлтэй. За түүний ард дээр ард тал дээр Төв аймгийн Алтан булаг сумын Самдангийн намжив хурдан хээр үрээ гараад ирсэн. За даваа хүү тод манлагийн хөх цэвдэр азаргааны үрийн юмгсэндээ хөх цэвдэр бол одоо Соломонгийн хөр, Солон бол одоо ажны хөрний хөр. За ажны хөрний эцэг нь Тожлын хүрэн газарганы эцэг нь бол одоо мөн одоо Дэлдэн анчгийн зэрлэгж 63 оны улсыг хэр нааданд ам үзүүлжсэн жижиг ширүүгийн буурлалцагтай холбож ирээд Самдангийн намжив хурдан зэрлэлцэн үрээ 3 дээр Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Лавгийн Мөнхбаатарын очор гэдэг үрээ 4 дээр уршлаад байгаа. За Хоймор нутгийн Цэцэрлэг сум гэдэг бол Хоймор нутгийн хамгийн баруун тал Цэцэрлэг сумын Хишиг хотын хонгор гэдэг мөрөөр халахын наадмын дэвжэн зард гарсан юм одоо сумдаа Цэцэрлэг сум гэдэг бол за Лавгийн Мөнхбаатар гэдэг үеж аргагүй одоо энэ хурдан алтан дууртын боён ишиг ивэж өнөөдрийн нааданд бор үрээ айрагдахыг ширнэ байх газарг болоо явчлаа та. Хоймор нутгийнхаа адууны удам өгчлийг одоо сайжруу тал дээр ихээхэн анхаарч бүх сумд нь бол одоо онон манлайн бундан намагтай азарган үрээ одоо дарааж өгсөн юм одоо мөрний зүтгэлтэн хүн байгаа. За ард дээр нь бол одоо Сэндбаатар алдартын уйж хурлуулж байгаа Сүхбаатар аймгийн Халзан сумын Шагдар сүрэнгийн Эрдэнэ үлгийн хурдан зээр дүрээ ороод ирсэн. Мөн одоо Цагаанагийн уйж хурлуулж байгаа Төв аймгийн Жаргалан сумын Баттөмрийн гамдмрын хурдан зээр дүрээ ороод ирсэн. За энэ бол одоо Монгол улсын тод манлаа байж Бандрагчийн бэлэг дэмбэрлийн хурдан ухаан үрээ. Засмалтай морин зэр ухаан үрээ одоо ингээд нэг 7-8 бүрэн дээр л уршлаад байгаа харагдаж байна. За ухаан үрээч өнөөдрийн нааданд үзүүрийн эдэн үрэн дээр зүгээр очиж амжилтгийнгүй юм болоо одоо их л ширүүхэн болтой их л хагас гарч ирсэн байгаа юм. За ард дээр нь одоо Өвөрнган шиг наадам гэж бас одоо том наадам хүлээж байгаа. Морин үрээ ханамал уяатай хатмал морин соёлын гэдэг бол хаан газрын наадмыг одоо дийлж уралж байдаг. За Баян хонгорын зэрүүдийн хурдан бор үрээ хамгийн ард талд нь за Эрдэнэ үлгийн хурдан зээр дүрээ Сүхбаатар аймгийн Халзан сумын за өнгөн дээр нь бол одоо Төв аймгийн Жаргалан сумын Баттөмрийн гамдмрын хурдан зээр дүрээ өнгөрсөн жил улсын 90 жилд хайрагдаа хүрээ замдан шиг наадамд мөн одоо хайрагдсан. Тэр улсын их баяр наадамд хурдан хээр үрээгээ 3 жил дараалан төрүүлгсэн. Жаргалантын жоо жамт гэдэг хүний ачгаа Цагаана гэдэг залуу ууж хурлуулдаг. Лавгийн Мөнхбаатарын очоор гэдэг өнөөдрийн наадамд бас нэг очтойхон байгаа юм байна. За үзүүрийн хэдэн үрээ одоо харин салаа явчихсан. За ер нь их салаа явчихжээ. За энэхүү Монголын мөрөн спорт уяачлалын холбооны санал наашлагын дагуу засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагддаг Дүнжин гарагийн хурд 2016 авралдан 16 дахь жилдээ амжилттай сайхан зохион байгуулж Монголын мөрөн спорт уяачлалын холбоо гэх энэ одоо Монголын 130 мянган уяачлалын игнэндээ багтсан 21 жилийн дөхтэй энэ их өнөр бол одоо 8 дахь жилдээ энэхүү уламжлуулсан амжилттай сайхан зохион байгуулж хурдан соёлын насны мөрдийн уралдаан барайнд ороход тун зохион хөрмөлдлээ. За ингээ өнгөн дээр нь Монгол улсын тод манлаа уяаж Дамдаржаагийн ононгийн онон доо Говьалт аймгийн Шарга сумын хугуул Монгол улсын тод манлаа уяаж Хатбаасангийн Баттэрдний хурдан одон сартай зээр дүрээ өнөөдрийн нааданд онцгой сайхан хурдан байж төрүүлэн гэрж түмэн олныг байсгаж тод магна торгон жолоо өргүүллээ. За онон манлаа гэдэг хүн одоо унган газаргаан айрагдуулж унган их мөрөн айрагдуулж унган соёлонгон бас одоо төрүүлгэлээ. Аргагүй одоо ононгийн адуу гэдэг онцгой хурдан байгаа юм байна энэ цаг мөчид. За ингээ Төв аймгийн Алтан булаг сумын Самдангийн намжив хурдан хээр үрээ увсын 90 жилийн он түрүү магнаа дурдсан хээр үрээ хам хөзөн дурдалж за айргийн 3-т ахаад одоо Самдангийн намжив хурдан зээр талцсан үрээ айргийн 3-т дурдалж дамжив гэдэг үеж 2 айр хүртлээ. Соёл нас нэмэрдийн уралдаанаас за онон манлайн унган адуу Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Лавгийн Мөнхбаатарын очоор гэдэг үрээ айргийн 4-т дурдаллаа. Хоймор нутгаас ягаан халдсан мөр одоо айрагдаж Лавгийн Мөнхбаатарын бор үрээ мөн одоо айрагдлаа. За арын хитэн үрээ яг бөөнд өхөн зөв талд нь одоо ингээд Төв аймгийн Жаргалантын
ан төмрийн хурдан зээр дүрээ айргийн 5 дурдал 6-аас Эрдэнэлгийн зээр дүрээ хурдаллаа 7-д Баян хонгорын Базар гिचагийн зэр одын хурдан бор үрээ хурдалсан. За Монгол улсын тодмоллоо яаж Банзрагчин бэлэг дэмбэрлийн цавь дүрээ 7 өмнө говийн хүүгийн дүн бэрийн хурдан зээр дүрээ энэ орж ирж 187 дугаартаа 8. За 9-д 10 бол Төв аймгийн Борн нуурын Мөнхтрийн сайн заягийн хурдан хар ураа хурдаллаа. За Шанг трансын Чойжлын Батчиргалын хурдан Халтар үрээ Дорнын Баяуулын Жамцын колтын хурдан ураа Говалтын дэрвийн Сэрүүдийн нэргүй батын хурдан буур үрээ Дорн аймгийн Эрдэнэ сумын Отхон жаргалын хурдан хар ураанууд бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Одоо Хөвсгөлийн Жинэдрийн Чимэд уугийн хурдан хэрвээ энэ одоо орж ирж харагдж байгаа 20 милион гаргаад ороо ивчж байгаа болоо да. Өнөөдрийн наадам ер нь бас хөргөнлөгрийг сайхан наадам болж байна. Тэгээ одоо монголчууд маань бас уламжлалт сайхан морьныхоо уралдааныг хийгээд өрөө маань одоо хадраг маань гурвалсан. Ингээ өрөө маань сайхан төрүүллээ. Хямртай байна, сайхан байна. Тий. 2 жилийн өмнө бас Дүнжин гаруун дэвжээндээ соёлын зээг дээр төрүүлж байсан шүү дээ. Тий, хөргөн өрөөгөө төрүүлж байсан. Өнөөдөр бас дахиад хөргөн өрөөгөө төрүүлж сайхан байна да. За нийт Монголын ард түмэндээ бас сайхан баярын мэндийг шүү дээ. Соёл нийт монголчуудаа тэгээд бас бүгдэнд нь одоо энэ сайхан баяр наадмын мэндийг хүргэе. Бүгдэнд нь одоо хамгийн сайн бүхний хүсье ирээ доо. За баярлалаа. За соёл өрөө 2 харагдлаа тийм үү? Тэглээ. 3 ам үзэг бол 2 орлоо. Дамбучи 2. За энэ удам мөшөө таанах хүрээнүүд вэ? Энэ эцэг нь даавга хөгцөвдөр ураад байгаа гэдэг. Их нь болох дээр стив нандсан зэглэлтэн нөхшөлтэй. 72 оны улсын наадам төрүүлсэн удаанууд нэмнэр ингээд. Тий, тэрний охин төлөө гасаад байгаа. Танай галах үнэхээр одоо сайхан наадлаа тийм ээ. Эрлиз дээднээс харагдсан, соёломос 2 харагдсан. Тэглээ сайхан наадлаа. За дараа явуултан амжилтсан. Энэ хүрээнд урд нь яадаг. Энэ жилийн овсын бүст хязгаарлан төрүүлсэн. Тий. Хэрнө. Зэрдэн шинэ байгаа маа. За амжилт. За их сайхан байна. За энэ бос оюутан манд сайхан дахиж сайхан харагдлаа. За нутгийн олдын маань бас боён заяа сайхан төрсөн байхаа гэж бодож байна. Борооны удам мөшөд онон мандаа оногаад байна. Тий, онон мандаа онгоо одоо. Тий. За таны хувьд бас одоо хоймор нутгийнхаа бүх сүмдэд бас одоо азар онон мандаа онгоо одоо азаргуу өрөөнүүд одоо тарааж өгсөн гэж одоо дуулдаж өссөн. Үнэхээр тэр адууны боён заяа гэдэг бас одоо энэ Дүнжин гаруун дэвжээн дээр ивэлээ тийм үү? Тэгээд байх одоо адууны боён заяа үнэхээр их юм. За Өсгөл аймгийнхаа одоо адууны өвчлийг сайжруулах улсын наадамд оролцож байгаа энэ амжилтыг дахиулах зорилгоор бас бид онон ахтайгаа хамтарч олон ажил арга хэмжээ зохион байгуулсан. За энэ удаа бас оноохийн маань төгссөн бор соёлын манад сайхан дахиж айрагдлаа. Үнэхээр сайхан байна. Энэ одоо сайхан дэвжээн дээр алтан дуурлын хишиг хүрдэж одоо энэ том наадмаас айраг амссан нийт хоймор нутгийнхаа зам олонд энэ наадамч олондоо бас баярын мэнд дэвшүүлж байна. За Дүнжин гаруй уралдаан маань сайхан боллоо. Энэ уралдаанд бас сайхан айрагдаж сайхан наадсандаа их баяртай байна. Тэгээ та бүдэд баярлалаа. За баярлалаа. Дараа уралдаанд амжилттай олон сайхан наадам торгонжол байна. За баярлалаа. Тэгээ жаргалтай гойг алтан дэрэг өгнө. Аврын удам өгшөл хаана гадуу урд өмнө яаж уралдаж вэ? За урд өмнө өнгөрсөн зууны баруун бүсийн урдад хязгаал руу ордог гэсэн. Тэгээ тэгвэл оролж байна да. Өгшөл жаргалтай одоо. Энэ хэн гэдэг нэрийн үний нэр дээр бол? Тэгээ жаргалтай Баттүмрийн ган төмөр гэж үний одоо. За дараа уралдаан амжилттай олон сайхан харагддаг үртээрээ. За баярлалаа. За одоо сэтгэл өндөр нь хоёулаа онгоо хоёр онгоо өрөөгөө Дүнжин гараг гэдэг энэ цагаан том наадамд алхахын том наадамд харагдсан тавиртай байна. Тэр өнгөрсөн жил бас улсын наадмыг хөдөлж аваад давхраагаар баруун бүс төрүүлжсэн байна. Тэгсэн улсад долоогоор төрөхөд улсын баруун бүс төрүүлсэн. Сайхан төрүүлсэн. Энэ халзан үрээ нэ. Энэ халзан үрээ шүтлэндээ сайхан тагсан. Нөдлийнхаа төмөр бутаахан байж байгаа. Энэ жил аштах эхэлж байна адмаа. Тэг хаанбихаа бүс төрүүлжээс өөр байгаа маа шүтлэндээ. За амжилттай олон сайхан наадам торгож. За баярлалаа. Дүнжин гаруйн хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Эрхэм мөндөд үзэгчтэй ингээд өнгөрсөн жил Дүнжин гаруйн 2016 уралдааны соёл насны мордын уралдааныг иймэрхүү одоо шимтээхэн уралдаан болжээ. За тун удахгүй үзэгч та бүхэндээ Дүнжин гаруйн 2017 уралдааны соёл насны мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз эх орныхоо өнцөг булан бүрт суугаа
мориндоо хайртай молор эрдэнэ адуугаад байдсан монголчууд тав хүндээ шууд дамжуулан өргөх болно. За өнгөрсөн жилүүд одоо Монгол улсын тод мандаа Шадуу Асангийн Бат Эрдэнэ сартай хөрөн үрээ төрүүлсэн бол Төв аймгийн Алтан булаг сумын угол аймгийн алдар туяач Самдангийн Дамжавын одоо хээр ам үзүүдэд за 3 мөнгө одоо Дамжавын зэр талдсан тавьсан. За 4 Төвсгөл аймгийн Цэцэрлэг сумын угол Лавгийн мөхтийн очоор 5-д аймгийн одоо Төв аймгийн Жаргалан сумын угол аймгийн алдар туяач Батөмрийн ган төмөрийн хонгор халдсан үрээ хордолж байжээ үзэгчтэй. За 6-д Сүхбаатар аймгийн Халзан сумын угуул Шагдар сүрэнгийн Эрдэнэ үлгийн хөрөн үрээ. За Дорнод аймгийн Халахгүй сумын угуул Базар Арчаагийн Сэр одын бор үрээ 8 турдалж. За 7-д 8 Төв аймгийн Дүн сумын угуул Монгол улсын тод мандаа биш Банзрагчийн бэлэгдэн бэрлийн Завдар үрээ. За 9-д Өмнөгөө аймгийн Цогцын сумын угуул аймгийн алдар туяач Хүүгийн Дүмбэрийн Сартай зайрд. За 10-д Төв аймгийн Борнуур сумын угуул аймгийн алдар туяач Мөнх төрийн Сайн заяагийн Бор цаахур үрээ гээд одоо 10 үрээ инхүү эхний одоо 10 дахиж байжээ үзэгчтэй. Ингээд соёлноос насны одоо мордыг бол гарааны 6-аараа хөдлөхөд өгч байна. За тэгээд соёлын одоо насны мордын уралдааныг соёолон хязаалан шүтлэн дааг одоо гэд баг дөрөв насны мордын уралдааныг бол шүтэлдэг учраас нэлээд одоо гарахад бол уддаг. За тэгээд баяр наадмыг зохион байгуулах комисс Дүнжин гарвын урд 2017 одоо наадмыг зохион байгуулах хорооныхан бол одоо уралдах соёлонгуудыг яг одоо бол шүтэлж байна. За соёлон гарахаас өмнө үзэгч та бүхэнд бас эх орон телевиз Айдууны одоо мэдчилгээ авч байгаа. За Эрдэнэ засгийн унах хэмээх сайхан одоо ардын уран бүтээл дээр Айдууны мэдчилгээг хүлээн авч байна. За байна уу? Байна. Айдууны мэдчилгээ төвшүүлсэн. За та хаанаас хэн гэдэг хүн холбогдож байна? Дундгой аймгийн Луус сумнаас холбогдож байна. За Дундгой аймгийн Луус сум. Дундгой аймгийн Луус сумын Батцуурийн гэрүүлээс. За Батцуурийн гэрүүлээс. Дундгой аймгийн Дэлгэр цогц сумын улсын аварга малчин болсон Балжирийн таграа. Дэлгэр цогц сумын улсын аварга малчин болсон тийм ээ? Балжирийн таграа. Таграа юу те? За. Улсын аварга малчин болсон Балжирийн таграа. За. Тэ таграа хтан ата алсын үйлчлэг тэмээ гал дахиад жилийн одоо мэндийг дэвшүүлээд базаргал сайн сайхан бүхний хүсвэн ёрой Дундгой аймгийн Луус сумын нэг бар цумдаа бас нийслэмийн дэвшүүлээ. Сүмөрөө за Дундгой аймгийн Луус сумынханда. Шинэ шинэ жилийн шинэ оны мэндийг дэвшүүлье. Ингээд том хүү мандал тогтоол дунд хүү шатар баг хүү цолмон. За мандал тогтоол шатар баг хүү цолмон. Багахан амгалан настаа энэ ондоо авчиргалтай сайн сайхан дахыг хүсэн ёрой ингээ мэдслээ. За багахан амгалан. За баярлалаа таны мэдлэгийг хүлээн авлаа. Аав ээжийнхээ зүгээс мэдлэгээ дэвшүүлж байна. За аав ээжийнхээ зүгээс. За баярлалаа. За Дундгой аймгийн Луус сумаас Батцуурийн гэрүүлээс холбогдож Дундгой аймгийн Дэлгэр цогц сумын Монгол улсын аварга малчин болсон Таграа хтан саршны баярын мэндийг хүргээд мөн Дундгой аймгийн Луус сумын Тэтгэн зан олондон мөн одоо том хүү мандал тогтоол за дунд хүү шатар баг хүү соломон баг охин амгалан нартаа мос аав ээжийнхэн зүгээс аз жаргал өрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг хөсөнгөрөөсөн байна. За дараагийн мэдчилгээг авна. За Эрдэнэ засгийн унах хэмээх сайхан одоо уран бүтээл дээр бол энэхүү одоо мэдчилгээнүүдээ өргөх болно. За байна уу? Байна. Сайн байна уу? Сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна уу? Сайхан байна. За хаанаас хэн гэдэг хүн холбогдож байна? Төвсгөл аймгийн Ирэнчин сумаас. За Хоймор нутаг. Ирэнчин гэдэг хүн холбогдож байна. Ирэнчин сум. Бям Ирэнчин үү те? Ням Ирэнчин за. За. За танаас нийт уяачд. Нийт уяачд. За. Нийт уяачд улсын мандат толгойсон Болдбаатар даргада. За Болдбаатар. За өөрийн хань мандын самсрын. Хань самсрындээ. Өндөр настан авгах Гүр Батамсэд. Тондүүжээ. Гүр Батам гэсэн үү? Гүр Батамсэд. Гүр Батамсэд. За. За. Тондүүжээ, Багдүүжээ. Тондүүжээ. Багдүүжээ. За. Дарсүрэн.
Дарь сүрэн. П Баасанжав. Баасанжав. П Мягмар. Мягмар те? П Долгор. Долгор. П Аргачаа. Аргачаа. За. Магад тэгж Гарамханд. Гарамханд. Магад тэгж Долгор. Долгор. Магад тэгж Няна. Нина за. За орогон сайн сайхан бүхнийг хүсч сар шинэ мэнд дэвшүүлье. За баярлалаа. За. Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан суманд сууга дүү донд за мөн одоо дүү хүргэн одоо дүү донд ирчин дангаа нартаан за мөн Хөсгөл аймгийн Мөрөн суманд сууга хүргэн хүү алтан шагаа болон охин Сэдэн дулам за мөн зэхүү анх баяр мөн зэхүү дүүрэн баяр нартаа Улаанбаатар хотоос ээж Адиа сүрэн болон гэр бүлийнхэн үр хөвгдөөс энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж Айдууны синкратыг өргөнмөрсөн байна. Мөн Хөсгөл аймгийн Эренчин төмс сумаас Нямар Эренчин холбогдлоо. За Нямар Эренчин Хөсгөл аймгийнхаа нийт одоо уяачид Дэлтэй синкер холбооныхон одоо эрдэм төгс уяач нартаа мөн одоо Монгол улсын мандаа байж болсон Болдбаатар дарагтаан за мөн одоо хань лам сүрэндэн за мөн одоо өндөр настан аха гүр бадам сэддэн том дүүжэдэн мөн баг дүүжэдэн дарь сүрэн Баасанжав Мягмар Долгор Аргачаа эгч Гарамханд эгч Долгор Нина нартай энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж та бүхэн ирж байгаа гал дахиажилдэн илгэрэн анги хамглан төрлөөрөө төвшин амглан байхын үлзийтэй сайхан өрөөдийг өргөн дэвшүүлсэн байна. Мөн Дундгой аймгийн Луус сумаас Батцуурийн гэр бүлээс холбогдсон за Дэлгэр зүгт сумын Монгол улсын авраг малчин болсон Таграва ахтаан сар шинийн баярын мэндийг хүргээд алтан унжлагт 17 дугаар жирны гал дахиажилдэн аз хэмартай байж сүрэг мал нь бом том болон өсгийн үлзийтэй сайхан өрөөдийг дэвшүүллээ. Мөн Дундгой аймгийн Луус сумын хаан нийт ажилчин албан хаагчид дундгойн одоо Луус сумынхан дундгойчуудаа Луус сумаараа овгуулсан олон одоо хүмүүст мөн том хүү мандал тогтоол дунд хүү шатар баг хүү Соломон за мөн баг охин амгалан нартаан аав ээжийнхэн зүгээс эрүүлэн энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж ирж байгаа 17 дугаар жирны гал дахиажилдэн ажил үйлс нь өөдрөг хүчмтэй байхын өлзөөтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлсэн. Энэхүү одоо сайхан өрөөлийг Эрдэнэ засгийн унах хэмээх сайхан дуугаар үнэлгээг нь хүргье.
Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За үзэгч та бүхэндээ бас нэгэн сайхан уран бүтээлийг хүргэлээ. Ингээд монголчууд бүхэн бол ер нь аман бэлэгтэй, өв соёлтой, содрол түүхтэй юм ард түмэн юм заа. Тэгээд ардын дуу бол одоо амнаас ам дэмжиж ирсэн энэхүү одоо сайхан өвийг тийм ээ. Одоо ардын дуу гэдгээ. Тэгээд Монгол улсын одоо монголчууд маань дууч ард түмэн, ярууна хэрэгч ард түмэн, уяач ард түмэн мөн одоо бие биенээ илгэмсэг ер нь дорн зүгийн улс дотор монголчууд бие биендээ их ах トゥ үсэг. Цагаан сарын баяр бол ер нь ургийн баяр, малчтын баяр болдог. Ингээд өнөөдөр шинийн 7 энэ сайхан өдөр эх орон Монголын үндэсний телевиз үзэгч та бүхэндээ Дүнжин гарвын хурд 2017 төвийн хаврын бүсийн урдан мөрдийн уралдааныг Домог түүхтэй Төв аймгийн Арлан цумын одоо нутаг Хүйн 7 хутгийн цагаан хөтлөөс үзэгч та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байгаа байлээ. За соёлын насны мордын одоо бүртгэл үргэлжилсээр байна. Одоогийн байдлаар ямар ч байсан нэг 100 гаруй соёлын мод одоо бүртгэлд ороод байгаа юм байна. Тэгээд соёлын насны мордын уралдааныг гарахаас өмнө одоо шүдэлж байгаа. За өнгөрсөн жил одоо хязгаал настай уралдаж байсан морд энэ жил одоо он гаргаад соёлон болоод ингээд шинэ ногооны соёлын үрээнүүд ингээд шүү уралдахад бэлэн болж байна үзэгчтэй. Тэгээд соёлын насны мордын уралдааныг монголчууд бүхэн бэлгшээдэг. Соёлын мордын тоосонд орж хэрвээ соёлын мордын тоосонд орж хөлснөөс нь ажил сүрсэн хүн бол тэр жилдээ тухайн жилдээ аз хэмэртэй явдаг гэж бэлгшээдэг ард түмэн дэлхийд дээр ганцхан Монголын одоо ийм ард түмэн байдаг. Монголчууд бид хүн бол үнэхээр морион дэдэлсэн дэлхийн талыг энэ жаахан одоо Монгол мориороо тамгалж дэлхийн талыг мориороо түүхийг битсэн ийм л одоо түүхтэй ард түмэн юм аа. Ингээд үзэгч та бүхэндээ өргөжлүүлэн соёлын насны морд одоо гараан зургаараасаа хөдлөөгүй арай хөдлөөгүй байна. Ингээд өргөжлүүлэн бас мэдлэгээ хүргье. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Отгон Жаргал, заман Оросын хялбааны улсын Бурайд улсын ардын жүжигчин Амархуу нарын хамтран дуулсан Ижимэн дэргэд байвал жаргалтай амиах сайхан уран бүтээлээр Айдууны цэнгэр хадгийн ус өргөжлүүлэн хүргье. Байна уу? Байна уу? За, сайн байна уу та? Эх орон телевизийн шууд эфиртэй холбогдсон байна. Улаанбаатараас холбогдож байна уу? За, Улаанбаатараас хэн холбогдож байна? Наран гэрэл амралтын өдрийг юу хийж өнгөрүүлж байна? Дүнжин гар уралдаанаа үзээл. За, морой үзээд. За, хэнд бинчлэгээ төвшүүлэх үү? Говьтай аймгийн халуун суманд суугаа. За, Говьтай аймгийн халуун суманд суугаа. Оргил. Анх оргил. Халуун суманд Цэцэрэнбэрэг суугаа. За, оргил. За, ах оргил. Гэр бүлийнх. За, гэр бүлийнхэнд нь. Гүрээс суугаа. Бүлийнхэнд нь. Өөр? Бол Мөнгөн очир. Гүрээс багт суугаа. За. Мөнгөн очир болд та надад шууд уцаараа яриад яваараа телевизийн дуу басна 1-2 секундын дараа тэнд одоо хожимж очиж байгаа. Байна уу? За. Мөнгөн очиртоо. Гэр бүлийнх. За, гэр бүлийнхэнд нь. За, баярлалаа. Өнөөдөр бас Говьтай аймгаас ч одоо бас морь төрүүлээ тийм ээ? Тийм ээ. За, баярлалаа. Сайхан баярлаарай. За, Говьтай аймгийн халуун суманд суугаа хах оргилуулан гэр бүлийнхэнд нь мөн одоо мөнгөн очрынхоо гэр бүлийнхэнд бас аз жаргал өрүүлэн хамгийн сайхан мөхний Улаанбаатарт бас наран гэрэл хүргэлээ. Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Та их өрөнд төстэй холбогдсон байна? За, хаанаас хэн гэдэг хүн холбогдож байна? Сэлэнгэ аймгаас. За, Сэлэнгэ аймгаас. Хэн холбогдсон бэ? Сэлэнгэ аймгаас хэн холбогдсон бэ? Сэлэнгэ сантаа. Тогтох гэдэг юм байна. Тогтох уу? Тогтох. Тогтох. За, сант. За. Тогтох хэнд мэдлэгээ дэвшүүлэх үү? Байна уу? За, шууд та яриа яваараа хэнд мэдлэгээ дэвшүүлэх үү?
Цэлэнгийн санд сүмтүүгээ хатмаа алтан гэрэл. Хатмаа алтан гэрэл. За. За. Ээж жавцсан. Хах аззая. За. За. Өөр болсон уу? За гэр үлдэн. За холбогдсонд баярлалаа. Сайхан баярлалаа. За сайхан баярлалаа. За тарихын хүмүүстээс холбогдно. За мөн эх орон телевизээс эх орон цахим усаараа дамжуулж лайв хийж байгаа мөн хилийн чанарт байгаа цахим хэрэгслийн зориулан Дүнжин гарвын урд 2017 оруулгааныг бас шууд дамжуулан өргөж байгаа билээ. За мөн хилийн чанарт байгаа олон хүмүүс эх орондоо болж байгаа Дүнжин гарвынхаа урдыг үзээд сэтгэл өндөр их сайхан байх шиг байна. Өнөөдөр бас шинийн 7-ны өдөр байгаа. За. Байна уу? Байна уу? Байна уу? За. Маш олон хүн одоо холбогдож байна. Ерөнхийдөө нэг клип яваад нэг 4-5 орчим минут бол 40-50 дуудлага яваар гэр эх орон телевизд ирж байна. За тун утгагүй үзэгч та бүхэндээ Дүнжин гарвын урд 2017 уралдааны соёл насны мөрдийн уралдааныг бас хүйдлэн утгаас шууд дамжуулан хүргэнэ. Энэ удаагийн одоо Дүнжин гарвын урд уралдааныг эх орон телевиз, сүл телевиз хамтран үзэгч та бүхэндээ эх орныхоо 408 сүхс суугаа монголчууд та бүхэндээ хүргэж байгаа байлээ. Мөн эх орон телевиз, эх орон фэйж утсаараа дамжуулж лайв хийж мөн хилийн чанарт байгаа элэг нэгт монголчуудаа бас хүргэж байна. Байна уу? Байна уу? Байна уу? Байна та холбогдсон байна. За зургатныхаа дууг чангалаад шууд уцаараа яриарай. Зургатныхаа дууг суллаад шууд уцаараа яриарай. Байна. Ханаас ингэ холбогдсон байна? Байна уу? Байна. Ханаас ингэ дүүг холбогдож байна? Хинти аймгаас. Төмөр. За, та хинт мэдгээд хэлэх үү? Байна. Байна уу? За, та мэдгээд хэлээрэй. Байна. За, маш холоос холбож байгаа учраас бас туун удахгүй багш гэнэ. За, хинти аймгаас төмөргөө холбогдож бас нийт монголчуудаа бас саршны баярын мэдлэгийг төвшүүллээ. Усан холбогд одоо бас замдаа таслаад байх шиг байна. Маш одоо холоос холбогдож байгаа учраас. За. Байна уу? Байна уу? Байна. Та эх орон телевизтэй холбогдсон байна? Байна уу? За. Маш олон хүн одоо холбогдож байгаа учраас үзэгч та бүхэн бас эх орон телевизтэй холбогдсон шууд эфирт холбогдож байгаа үзэгч та бүхэн маань телевизийнхаа дууг суулгаад одоо шууд утсаараа бас хөтлөгчтэй ярих юм бол таны дууг бидхэн шууд хүлээн авах сонсох боломжтой. Байна уу? Байна. За байна. Та эх орон телевизтэй холбогдсон байна? Би нэг дуу дахиад юм уу? За. Ханаас ингэ дүүг холбогдож байна? Дорн аймгаас. За, Дорн аймгаас. Дорж алтан гэрлээ юм байна. Алтан гэрлээ? Тий, дорж алтан гэрэл шүү. Дорж алтан гэрэл. За, хэн мэдсгээ төвшүүлэх үү? Дорн аймгийн. За. Дорн өргөн цуугаа. Өргөн цуугаа. Санжид ахта. За. Өөр? Дэлгэх цуугаа. За. Дашфонцог уу? Тий. За, дашфонцогта. Тэдний гэр бүл. За, гэр бүлдэн. За. За, баярлалаа. Таны мэдлэгийг хүлээн авлаа. За. Улаанбаатар хотоос наран гэрэл холбогдож Говьалтай аймгийн Халиун суманд суугаа ах оргил. За мөн оргил ахыхаа гэр бүлийнхэнд нь мөн мөнгөн очруулан одоо гэр бүлийнхэнд нь алтан онцлогт гал дахиад жилийн саршны баярын мэндийг төвшүүлсэн. Мөн Цэлэнг аймгаас тогтох холбогдож Хадам аав
алтан гэрэл мөн ээж явзан ах азсая түүний гэр бүл өр хүүхдүүд нь энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэнгөрөөсөн мөн Хэнтэй аймгаас төмөргөө холбогдож нийт монголчуудаа бас баярын мэдлэгээ дэвшүүлсэн. Дорнод аймгаас Дорж алтан гэрэл холбогдсон. За Дорнод аймгаас Дорж алтан гэрэл холбогдсон. За Дорнод аймгийн өргөн сүмэн цууга Санжид ахта мөн дэлгэр сүмэн цууга Дашхунцэг ахтаан энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэнгөрөөж гэрүүлдэн ч мөн одоо анз жаргал алтан унжлагт гал дах ажлын сарчны баярын мэндийг дэвшүүлээд Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Отгон жаргал за Орсын холбооны улсын Борид улсын ардын жүжигчин Амархуу нарын хамтран дуулсан Ижимэн дэргэд байхад жаргалтай амиг сайхан урамталаар бас эдгээр одоо холбогдсон хүмүүсийнхээ баярын мэдлэгийг хүргье. Харцны усан голоосон эхэлж гистэй Ичимэн дэргэд байгаа болоо Харцны усан голоосон эхэлж гистэй Ичимэн дэргэд байгаа болоо
Эрчүүд бид санаа нэгдэж бүх хайрыг ээжүүдтэй, бүсгүйчүүдтэй, бүх хайрыг бүсгүйчүүдтэй, хэсэгхэн хайрыг гадмуудаа, тоглос юм бүгдийг, бүх хайрыг гэргийн нартаа, бүх хайрыг бүсгүйчүүдтэй, бүх хайрыг бүсгүйчүүдтэй, эмэгтэйчүүдийн баяр зориулсан хошин урлаг рок поп нийтийн дуучдын хамтарсан шоу тоглолт 2017 оны 3 сарын 8-9-нд Асаа циркт дуундаан уярч хамтдаа инээлжлээ. Намайг ав машинтай хөтөлбөр киногоо үзээд Прүстэй болоорой. Дидиш ТV. Ардын дууч Даваагийн Бурма уян шагла хүндэтгэлийн тоглолт. Ухаарл сэтгэлд хайрлсан Урмын нандин шагла. Уян зүрхэнд бэлгэлсэн утхын яруу шагла. Уул шиг түшигтэй ханийн торхон зодогны шагла. Уйхан зам тэвөөрөө уян дууны шагла. Монголынхан үзэсгэлэнт сайхан ээжүүд бүсгүйчүүдэн урьж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр зориулв 2017 оны 3 дугаар сарын 7, 8-нд 19 цагаас Асаа циркт тоглогдоно. Уян шагла хүндэтгэлийн тоглолт. Хотын цэвэр агаарын бүсэд байрлах Хамбогд резиденс хорооллын 2 дугаар ээлжин орон сууцнууд бүрэн ашиглалтанд орж, оршин суугчдаа эхнээс нь хүлээн авч эхэллээ. Энэ хүрээнд сар шинийн баярыг өгтөн хэрэглэгчтэй бид энэ сарыг дуустал Бямба нэм гарыг бүрийг нээлттэй хаалганы өдрөөр зарлаж байна. Өдөртгийн үеэр Капитрон банкны эдийн засгчид танд мэргэжлийн зөвлөгөө өгч, орон сууцны 8% зээлийг ажлын 3-аас 5 хоногт хурдан шуурхай шийдвэрлэх болно. Сар шинээр та шинэ байрандаан сайхан шинлээрээ. Шинэ яармаг төсөл Хамбогд резиденс хороолол. Би ч юм гарахгүй. Сүд олцоно. Төөрч хөдөлсөн тавилангаа дуусгая та. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За үзэгч та бүхэндээ Монгол улсын соёлын тэргүүн ажилтан отгон жаргалуулан замун Орсын улбаны улсын Бороод улсын ардын шүгчин амархан нарын хамтран дуулсан эжимэн дэргэд байхад жаргалтай хамааг сайхан урамтэлээр бас аюулын цангар хадгийг өргөнбөрлөө. За байна уу? Байна уу? Байна сайн байна уу? сайн байна уу? Сайхан хаварч байна уу? Ханаас ингэдэг үгүй холбогдож байна? Дундгуйн доосоос Баямүх гэж холбогдож байна. Дундгуйн доос. Сар шиндээ сайхан шинжилж байна уу? Баямүх. Сайхан шинжилж байна уу? За. Байна. Та ямар хүнд мэсгээ төвшүүлэх үү? Дуусан цугаа ээж Бямба. Сун цугаа ээж Бямба. За. Улаанбаатар хотод суугаа дүү сугар. Баян онгор цугаа Янжин долом. За баян. Дундгуйн аймаг цугаа. За Янжингийн гэр үлтэй. За. Дундгуйн аймагт суугаа хадам аав. Даш зэвэг. Хадам ээж цэйн. За тэгээд Дундгуйн аймгийн Дуусмынхан ард түмэнд. За Дуусмынхан ард түмэнд. Сайхан бүхний хүсэнгэр бас. За Дундгуйн аймгийн Дуусмын аймгийн алдартай. За. Баатарын алтан сүх. Дүнжин гарах дуртагаас за олон их хурдтай олон айраг дуруу авч ирээрэй гэж өрөөё. За баярлалаа. Таны мэсгийг хүлээн авлаа. За баярлалаа. За. Дундгуйн аймагаас бас олон хүмүүс холбогдож явах шиг байна. Дундгуйн аймгийн Луусмаас Баямүх холбогдсон. За дараагийнхаа бас мэсгийг хүлээн авъя. Байна уу? Байна. Та их оронд бич холбогдсон байна?
Байна. Та их оронд бис толгоцсон байна. За маш олон хүмүүс холбогдож байна. За. Байна уу? Байна. Их оронд бисний шууд эфир толгоцсон байна. Байна уу? За хэнд явах уу та? За Бадрах. Цэгмэд. За. Өөр дүү нартай. За. Хаанаас ингэдэг холбогдож байна? Үлдээд ороод байгаа дүү зингэл. Үлдээд байгаа дүү зингэл. Бадрах гэдэг юм байна. Зингэл. За Бадрах. За та хөхөд болсноо. Байна уу? За уцан тасарч шиг боллоо. За үзий тороолоос Улаанбаатартоос Бадрах холбогдож ээж цэгмэд за мөн хайртай дүү нартаа мөн үзий тороолд байгаа дүү цэнгэлдээ бас энэ хорвогийн хамгийн сайхан бүхнэл өсөн өрөөлөө. Байна уу? Шууд эфир толгоцсон байна. Байна. Та шууд эфир толгоцсон байна. Шууд телевиз хадаг суулаарай. Байна. За мөнх болт. Хайртай Улаанбаатар хайртай Батүлзий. За. Батүлзий. Хоёугаатар уу те? Арангаамгийн загвар суугаа хайтаач. За. Цагир цуугаа авгах. Цагир цуугаа авгах хайтаач. Хайтавж байгаа юм уу? Хайтавж байгаа юм уу? Байна. Хайтавж байгаа юм уу? Хайтавж байгаа юм уу? Адиач яваа. За. За адиач яв. За баярлалаа. Мэдлэгийг удаан авлаа. За мэдлэг Дундгой аймгийн Луусмаас Баян холбогдсон. За Луусманд суугаа хайртайж Бямбада, за мөн Улаанбаатарт суугаа дүү Сугар, за Баян хонгор аймагт суугаа Янжин дүү Янжин болон одоо дүүний гэр бүлийнхэнд нь мөн Дундгой аймагт суугаа Хадам аав Дасцэвэг, Хадам ээж Цэйн нартаа мөн Дундгой аймгийн Луусмынхан ард түмэнд мөн одоо Дундгой аймгийн алдар туяач Чулуунбаатарын алтан сүхтэй Дүнжин гаруйн хурд 2017 уралдаанд амжилттай оруулж олон айраг дүр хүртээрээ хэмээн Айдууны Цэнгэрдэг ивс өргөн барьсан байгаа. Мөн Улаанбаатартоос Бадрах холбогдож хайртай цэгмэдтэй мөн дүү нартаа үлзий тороолт суугаа цэнгэлдэн энэ хорвогийн хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөлөө. Мөн Улаанбаатартоос мөнх бол холбогдож Ар хангай аймагт суугаа ах Хоёугаатар, за Цахирт суугаа ах Адиажав, за мөн Улаанбаатарт суугаа хайртайж Батүлзий нартаа гарч байгаа 17 дугаар жарны гал дахь ажилдаа аз хэмэртэй байж эдгээрэн инх хамглан байхын үлзийтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлээд Дундгой аймгийн үлзий цумын угуул за Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Цэрэнгийн туяа цэцгийн үлэмжийн чар хэмээх сайхан уран бүтээлээр бас Айдууны Цэнгэр хадаг өргөн барьсан байгаа. Ингээд бүгднийг одоо хамттайхан та бүхэндээ мэдлэгийг нь хүргье.
Дүнжин гарвын хурд 2017. Хаврын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За үзэгчдээ тун утгахгүйс соёл насны мөрдийн уралдааныг Хүй 7 хуудгаас эх орон телевиз та бүхэндээ шууд дамжуулан хүргэнэ. За соёлын болоод цаашаа гарчихсан явж байна. Одоо хараахан одоо бас унаа шууд дамжуулалтын маань сигнал орж ирээгүй учраас та бүхэндээ үргэлжлүүлэн Монгол улсын ардын жүжигчин Долгорын дуулсан эр хүн хэмээх сайхан урамтай дээр Айдууны бас мэдлэгийг хүлээн авнаа. Байна уу? Байна уу? Байна. Байна. За хаанаас ингэдэг хүн холбогдож байна? Сайхан аварч байна уу? Ламзав гэдэг хүн холбогдож байна. Ламзав хаанаас холбогдож байгаа вэ? Ламзав. Улаанбаатараас. За. Ламзав тий? Уутахаас гэсэн. За. Хэн мэдлэгийг төвшүүлгүү та? Монгол улсын гараад жижигсэн сосор орны дуусан 90 сайхан хэмэр. За 90 сайхан хэмэр. За баярлалаа таны мэдлэг. Аймгийн тояч хүү сайхан. Хүү сайхан. Мөн найз аймгийн тояч содно. Аймгийн алдар тояч содно. За. Эдэн суугаа дүү насан жаргал. Одон жамаа. Дүү насан жаргал уу те? Дүү насан жаргал. Дүү одон жамаа. Жаргал сайхан. Одон жамаа яв те? Жаргал сайхан. За. Бачаргал. Бачаргал. Болдбаатар. За Болдбаатар. Эдгээр та хорвогийн сайхан мөхний өгсөн. За та өөрийнхөө нэрийг ахаад нэг хэлдэ. Ламзав. Ламзав уу? Ламзав. Ламзав. За баярлалаа. За баярлалаа. Сайхан баярлалаа. За Улаанбаатардоос Ламзав холбогдож бас аймгийн алдар туяач Бат сайхандаа мөн найз аймгийн алдар туяач Содном дүү насан жаргал Болдбаатар Одон жамаа жаргал сайхан Бачаргал Болдбаатар намаас аз жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан мөнгө өгсөн өрөөлөө. Эдгээр одоо хүмүүсийнхээ мэдлэгийг бас Монгол улсын ардын жүжигчин Долгорын дуулсан эр хүн хэмээх сайхан урамтай дөрөс авч байна. Байна уу? Байна уу? Байна. За хаанаас ингэдэг хүн холбогдож байна? Улаанбаатар Баянзүрх дүүргээс. За Баянзүрх дүүргээс. Бацаяа. Базраа. За Базраа. За Базраа ямар нэмэлтийг төвшүүлэх вэ? Дэлэнгийн мандал сумцууга. Дэлэнгийн мандал. Аймгийн алдар туяач. За аймгийн алдар туяач. Ах чамсран. Дундах Дордсүрэн. Томма Хүрүүсүрэн. Нарта баярын мэд хүргэж байна. За баярлалаа. Та Дүнжин гарыг үзэж байна уу? Үзэж байна. Яг үзэж байна. За соёлын морь ерөөхдөө цаашаа гарцсах шиг явж байгаа. Гарчихсан. Тийм байна. Тийм. Тэгээд ер нь та соёлын хэний морьээр өнгөнд ирэх бол гэж ер нь дотроо хардсан. За одоохондоо яг сайн хэлж мэдэхгүй байна. За баярлалаа. Таны мэдлэгийг хүлээн авлаа. За баярлалаа. За. Хэрэг үзэгчдээ тун утгагүй соёл насны мордын уралдааныг эх орон телевиз та бүхэндээ шууд дамжуулан хүргэх болно. За соёл насны мордын уралдаан маань гарааны зурхаараа лалидийн одоо хөдөлгчсэн байгаа. Шүтлэгээ дуусаад. За Улаанбаатарын Баянзүрх дүүргээс Базраа холбогдож Сэлэн аймагт суугаа аймгийн алдар туяач ах Жамсран, Дордсүрэн, ах Пүрүсрэн нартаа аз жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан мөхний өсөн өрөөлөө. Байна уу? Байна. Сайн байна уу? Сайхан аварч байна уу? Аварч байна. За хаанаас ингэдэг хүн холбогдож байна? Улаанбаатарын Хангуул дүүргээс. За Хангуул дүүргээс. Давааням гэдэг өмнө хэлж байна. Давааням. Та за мэдлэгээ хэлээрэй та. За би Гоёлтай аймгийн Тангил сумд суугаа. Тангил. Авгагч Няма. Авгагч Няма юу те? Няма. За. Авгагч Яндаг. Нямдаг уу? Авгагч Яндаг. Янлаг. За. За тэдгээрийн үр хүүхдүүдэд нь
одоо ирүүлэх сайхан бүхний хүссэн өрөөгд. За. Мэдчилгээ бишүүлж байна. За баярлалаа. Таны мэдчилгээг хүлээн авлаа. За Дүнжин гаруйн хурд уралдаан ямар хуу болж байна? Та хоёр үзэж байна уу? Одоо сайхан болж байна. За. Үзэж байна. Одоо сайхан үзэж байна. Гамбатрын одоо сночруулж байна. Харин тэгсиг боллоо тийм ээ? Говьалтай аймгийнхан сайхан уралдаж байна. За мөн одоо Говьалтай аймгийн Тонгол сумын хоо. За. Тонгол сумын хоо. Тонгол нуур гэдэг компани захирал байна. За Тонгол нуур компани захирал. Соёлынгийн уралдаанд ер нь хэний мөр төрүүлэх бол хэний мөр дэрэн дээгүүр давхих гэж харж байна. Аль галаа яаны? Одоо яг сайн хэлж мэдэхгүй байна. Соёлын чирэн шимтэх уралдаан болно доо. За. Тэгвэл яг сайхан уралдаан болно шүү. За баярлалаа. Та өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан баярлалаа. За баярлалаа. За баярлалаа мэд. За баярлалаа. Телевизээр сайхан харагдж байна дөө. За баярлалаа. За. Улаанбаатар хотын хан улдүргээс Тонгол компани захирал даваа нэм холбогдсон. За Говьалтай аймгийн Тонгол сумын цууга авгах Нямадан мөн одоо нянлаг ихчтэй за үр хүүхдүүдэд нь бас аз жаргал эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг өсөн өрөөж байна. Ингээд эдгээр одоо хүмүүсийн хайдууны цэнхэр хадгийг Монгол улсын ардын жүжигчин долгорын дуулсан эр хүн хэмээх сайхан уран бүтээл дээр хүлээн авч байна. За Улаанбаатароос Ламжуу холбогдсон. Ламжуу аймгийн алдар туяач Бацайхан, за найз аймгийн алдар туяач Содном, Дүү Насан жаргал Болдбаатар, Одонжамаа, Жаргал сайхан Батчаргал Болдбаатар нартаа 17 дугаар жарганы галтхай жилийн сар шинийн мэндийг дэвшүүлсэн. Мөн Улаанбаатароос Баянзүрх дүүргээс Базраа холбогдож Сэлэнг аймгийн Мандал сумын цуга аймгийн алдар туяач ах Жамсран, за мөн ах Дордсүрэн, Пүргсүрэн нартаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөн өрөөлөө. Ингээд үзэгч та бүхэн Монгол улсын ардын жүжигчин эр хүн одоо дуугаараа нэрд гарч бодлын цагаан хүн дуугаараа нэрд гарч монголчууд бид бүхний байлдан дагуулж чадсан ардын жүжигчин долгорын дуулсан эр хүн хэмээх сайхан уран бүтээлийг бас хүлээн авна уу. 소식이 같은 저희 항시되게 돼 친구 할인이 기증하여 장도 스스들링에 두르는 후르대 이래도 저러가 링아이 디비시 두식 에리공만 인기리 두시대도 나항항어 녹인 산사도 호린 진미게 내게 희니기니니 어떠나 바바기 이들은 가로승 모르승 아위에다다 Divisi tushik elikumba
жаргалын айди биш түшиг эрик жаргалын айди биш түшиг эрик За үзэгчдээ Дүнжин гаруун гурд 2017 хурдан хаврын одоо төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрдийн уралдаан одоо ирэхэд бол ойрхон болсон байна. За энэ удаагийн уралдаанд 148 газрын хурдан соёлын үрээ бүртгүүлэн гаржээ үзэгчдээ. Ингээд үзэгч та бүхэндээ Дүнжин гаруун гурд 2017 уралдааны соёл насны мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз эх орныхоо 408 захиус хүйтлэн утгаас яг одоо шоу дамжуулан хүргэнэ. Одоо хурдан хэр азрагч бас одоо ирлээ дээдэсний мөрдийн уралдаанд хайрагдсан байгаа. За бэлэг дэмбэрэл мандаа бол одоо аргагүй бас одоохон сайхан наадж байгаа. Дундгой аймгийн хол сумын Нямбугийн мөнхийн цэгээ өрөө байна. За энэ цэгээ өрөө бол одоо Дундгой аймгийн хол сумын угуул яруу нарагч Нямбугийн мөнхийн цэгээ өрөө байна. Цаатлахын 46 дугаартай зэрлдүрийн өмнө говьс ирсэн зэрлдүрээ байна да. Өмнө говь аймгийн хам богд сумын Мегмарын хашваатрын зэрлдүрээ огшиг байна. За тийм байна. Өмнө говь аймгийн хам богд сумын Уяштай холбооны дөрвөн Мегмарын хашваатрын хурдан зэрлдүрээ аймгийн алдарт яаш намхан их сайхан үйдэг говийн хэдэн үрээ байна. 105 дугаартай мордсон сайхан хээр үрээ. Улаан авцтай хүүхэдтэй хээр үрээ одоо энэ хамгийн хатал манай зурлагч одоо дорн харагдаж байгаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын яаж Ариа Озрын баяр магна гэж улсын хоёр цэнгэл наадад 2013 онд унган одоо зөвдлийнхаа гүний онхорхойдоор дугуй хүрээтэй нүдтэй өнгөн намахтай хонгор руу одоо айрагдаж байсан тэр Ариа Озрын баяр магна хурдан хээр үрээ бол одоо хан Хинтээ аймгийн Баян мөнгө сум хөрвөгийн өндөгөөс одоо ирсэн байгаа харагдаж байна. За ингээд бодохоор одоо газрын завтай хурдан түмэн иход одоо олон хүрэлцэн ирсэн. Эх орны одоо 408 зогсоос баруун алтаагаас өмнгийн шаргалгаваас умрын цэнхэр хангаагаас дорны хуудан цэнхэр талаас гээд газар гарцрын одоо хурдан хөлгүүд бол одоо энэ хүн 7 хотоо гэж жирмийн цагаан хөдөлтөө ирж одоо алтан доосоо өргөж байгаа. За Дүнжин гаруун хурд уралдаанд мөн одоо өнөө жил гал 30 жил гал дахиад жилийн босхон дээр бол одоо төрийн ерөнхийлөгчийн зарилгаар за Монгол улсын төр сойрхож уяачийн одоо эрхэмдээд цол өрдсөн манлай уяач алдарт уяач цол өрдсөн залуу сайхан одоо шин цолтонгууд маань одоохон сайхан наадаж байна. За тухайлах юм бол одоо Монгол улсын алдарт уяач Улаанбаатар хотын Багангай дүүргийн угуул Түвангийн Баян сумын харьяат Хамбаатарын мөндөг гэж улсын алдарт уяач бол одоо ирлээс дээд нас төрүүлсэн бол их насны мөрдийн уралдаан Шарвын мөнгөн шага хөрмөрийн ямаа үзүүлвэл улсын алдарт уяач болоо Дүнжин гаруун хурд уралдааны 1-4-1 аргаар бол одоо ингээд мялаагаад байна. За мөн одоо Монгол улсын алдарт уяач сан дөрнөвийн хэрлэн одоо дөрөнд их насны мөрдийн уралдаанд айраг хүртлээ. За Монгол улсын манлай уяач Төмөрбаатарын гал одрох мөн одоо ирлээ дээд насны мөрдийн уралдаанд айраг амсаж манлай уяач золоон бас одоо Дүнжин гаруун айргаар мялаалаа. За гэх мэтчлэн бол одоо цолтонгууд одоо бас одоохон сайхан наадаж байна. За 15 дугаартай мордсон ногоон овцтой хүүхэдтэй бор үрээ одоо манай зурлагчийн бас одоо дорн харагдаж байгаа. Энэ бол одоо Ховд аймгийн буян сумын уяач Батбаярын алтан гэрлийн хурдан бор халдсан үрээ байна. За Аран аймгийн цэцэрлэг сумаас одоо хурдан цавтар үрээ бас одоо ирсэн гэж дуулдаж байгаа. Орон нутгатан бол одоо их насны мөрийг хүргэхгүй байгаа үрээ юм гэсэндэ 66 дугаартай мордсон Аран аймгийн цэцэрлэг сумын уяач 50 баатрын хурдан цавтар гэдэг үрээ бол одоо мордсон байгаа. Батбаатарын 50 баатрын хурдан цавтар үрээ Батбаатарын Төвшин Баатар гэдэг уяач одоо уйж хурдлуулж байгаа. 9 настай Төвшин Баатарын Мөнхөрдөн гэдэг үгийг онж хурдлуулж байгаа. Энэ Арангаан цэцэрлэгээс одоо тун хурдан байгаа үрээ гэж одоо дуулдаж байсан. За 76 дугаартай мордсон Сэлэн аймгийн Баян гол сумын аймгийн алдарт уяач Төмөр хүрээгийн дөр мөнхийн бор халдсан үрээ бас одоо мордсон байгаа харагдж байна. Уулсын галагийн намхтай өнгөрсөн жил улсын хэр цэнгэл нааданд аман үзүүлсэн хурдан бор үрээ нь одоо мордсон байгаа харагдж байна. Тэр дунд талд одоо за манай зурлагчийн дунд бол одоо арай харагдахгүй байгаа. 116 дугаартай бор үрээ Дэлгэснээ одоо харагдж байгаа 85 дугаартай цамтрын мөртөө хүүгөө тавьж өгч байгаа 116 дугаартай бор үрээ бол Улаанбаатар хотын хан уулдургийн уяач хүрэл тулгын хурдан бор халдсан үрээ байна. Гам болтын инх тайван уйж хурдлуулж байгаа нийслэлийн алдарт уяач гам болтын инх тайван гэдэг уяач өнгөрсөн жил Хүрвэн бэягийн онгон Сэлэнгийн Баян голын Төмөр хүрээгийн дөр мөнхийн хурдан халдсан даагийг улсын хэр цэнгэл нааданд аяр гэдүүлж ирсэн юм залуухан уяач гэдгийг одоо үзэгчтэй охин сайн мэднэ. За энэ наадын ногоон зэжин нэмнэтэй өмнө говьс ирсэн Мегмарын хашваатрын хурдан зэрдэрээ одоо говьдон бас тун сайн уралддаг ийм үрээнүүдийн нэг байгаа 10 дугаартай мордсон сайхан цоогор үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Завхан аймгийн Яруу сумын Бөнхүүгийн эрдэнэтэй хурдан цоогор үрээ одоо мордсон байгаа харагдаж байна.
За маш одоо бүртгэл дээрээс улс усны наадамд айрагддаг төрүүлсэн үрээнүүд гэх юм бол түрүүнд үзэгчтэй авахындаа болсон Монгол улсын дод мандаа Дамбын ишиг жаргалын хурдан халдсан үрээ улсын наадамд нэг амаа үзүүлсэн, бүсийн наадамд 2 төрүүлсэн, 3 айрагдсан. За улсын наадамд дааг 6-лаад хотхойдын хурдад очиж амаа үзүүлээд шүтлэн үрээ улсад амаа үзүүлээд за тэр жилийн хангаан бүстэй одоо болгонд очиж амаа төрүүлээд Монголын мөрийн спорт үеийнхтэй холбооны 20 жилийн амаа үзүүлсэн. Өнгөрсөн жил хязгаарлалт үрээ улсын наадамд бас одоо дээгүүрхэн дахиад Орхон аймаг зохион байгуулагчсан хангаан бүсийн хурдан морьдын уралдаанд айрагдсан. За өнөө жил одоо морин соёолон за засгийн газрын бүсийн уралдаанд айрагдах юм бол за баг 4 насндаа бас одоо бүсийн наадамд айрагдсан цөөхөн хэдэн адуунууд юм бол одоо нэг болно 62 дугаартай морьдсон улаан авцтай хүүхэдтэй сайхан зэр дүрээ одоо манай зураглаачийн дуранд наадлаар одоо бас харагдаж байгаа. За энэ бол Төв ангийн баян цаасан аймгийн алдарт яаж Сэдвдэржийн хотын хурдан зэр дүрээ Дамбын нэмийн галдрах одоо үеж хурдлуулж байгаа. Сэдвдэржийн хот гэдэг үе соёлын зэр тасаргаан бас Дүнжин гаруй хурд уралдаанд 13 онд айрагдуулж байсан юм одоо сайн үе ажигдыг үзэгчтэй авах юм байна. Даваа хугаан хөх төвдрийн хунган хурдан цавдар азаргаан соёлын насанд нь бол одоо айрагдуулж байсан байгаа. За энэ наадлаар 100 атамд амуу хүзүүнд хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа. Завхан аймгийн тосон цэнгэл сумын Монгол улсын алдарт үе Монгол улсын мандаа Төмөр Баатарын галдрахын хурдан бор үрээ нийслэлийн алдарт үе Мегмасрангийн алтан өчр одоо өөж хурдуулдаг ийм одоо хурдан үрээ байгаа. За соёлын насны мөрдийн уралдаан бол одоо 16 км-ийн алсаас шанд шалгана. Энэ 105 дугаартай энэ хамгийн наадлаар урдалт яваад энэ Ариа Азрын баяр магна өөрийнх нь унган үрээ шүү. Давхар ангин намхтай сайхан хээр үрээ бол одоо Ариа Азрын баяр магна өөрийнх нь унган үрээ байгаа харагдаж байна. За тийм байна. Ариа Азрын баяр магна гэдэг зүйл унган намхтай хурдан хонгор нь улсад айрагдсан бүсэд 2 айрагдчихад байгаа. Ийм одоо удамтай сайн уяачаа. Бэлэг дэмбэрл мандаа ланзан намхтай бас одоо зээл дүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За эрлээс дээд насны мөрдийн уралдаан Төв аймгийн баян сумын Монгол улсын мандаа Чингэргийн зөв сайхны хурдан хээр азраг бол одоо түрүү магнад хурдалсан. Соёлын хээр азраг түрүү магнад хурдалсан. Аман хүзүүнд нь Завхан аймгийн тосон цэнгэл сумын Монгол улсын мандаа Төмөр Баатарын галдрахын хурдан хээр азраг хурдалсан. Айргийн 3-т Монгол улсын дод мандаа Төв аймгийн лүн сумын Бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан хээр азраг одоо хурдалсан байгаа. За айргийн эрлээс дээд насны мөрдийн уралдааны айргийн 4-5-аарч одоо чухам ямар адуунууд орчлоо байж. За азрагны уралдааны Түрүү магна бол одоо нийслэлийн баян зүрх дүүргийн Хариат Кензо Драйв компани захирал Ардна хуугийн гандуулгын зэрлэж өнгөрсөн жил ханган бүсийн шиг наадамд одоо төрүүлж байсан хурдан зэр дазраг одоо хурдалсан байгаа. Аман хүзүүнд Төв аймгийн алтан булаг сумын Тагарвагийн эрдэнэ хурдан бор азраг улсын наадамд хязгаарлан үрээ 6-д хурдалж байсан. За төрсөн дүүн бол өнгөрсөн жил одоо улсын хөрс ингээл наадамд айрагдсан хүүгийн дүмбэрийн хурдан бор үрээ байгаа юм. Удамтай сайхан бор азраг бол одоо аман хүзүүнд хурдалсан. Айргийн 3-4-өр өнгөрсөн жил одоо соёлынгийн уралдаанд аман хүзүү 3-аар хурдалж байсан. Төв аймгийн алтан булаг сумын уяач самдангийн дамжуу хурдан хээр азраг, цавдар азраг хоёр нь бол одоо хоёулаа хурдалсан байгаа. Айргийн 5-д Төв аймгийн баян цагаан сумын Цэндэ хүүгийн Батболтой үеж хурдалсан. За Өөрөнгө аймгийн хожирт сумын угуул Даваагийн Батбол дод манлагийн хөө ган хөлгийн хурдан хул азраг одоо хурдалсан байгаа. За сунгаанууд одоо тун хурдан байсан Хар хүүгийн Баатар хүүгийн Бүлтэн хээр гэж одоо цэвэр сайхан Монгол азраг 10 хурдалсан байгаа та. За их насны мөрдийн уралдаанд бол одоо Говь Алтай аймгийн баян улсын Монгол улсын дод мандаа Дагваржин Баатарын хурдан Зээрдмөр улсын наадам соёлын дөрүүлээ холбооны 20 жилийн хойд соёлын ахиж одоо дөрүүлсэн хязгаарлан үрээ ламын гэгэнд аман хүзүүлжсэн тэр хурдан Зээрдмөр одоо түрүү мэнад урдалсан. Макси өөрийнх нь одоо баг 3 наснда улсын наадамд олон сайхан арид төрүүлжсэн Сарт гэдэг азрааных нь үрийн байгаа юм. За аман хүзүүн Шарвын мөнгөн шагаа хурдан хүрмөр хурдалсан. Монгол улсын алдарт яаш Ганбаатарын боён дөгтөгөж хурдуулж байгаа. За тэр бол одоо Завхан аймгийн Тэлмэн сумын Монгол улсын алдарт яаш Энүшин Ганбатын адууны угшилтай Чой зэрд гэдэг азрагны одоо үрийн үр ийм одоо хурдан хүрмөр одоо аман хүзүүнд хурдалсан. За айргийн 3-т за их насны мөрдийн уралдааны айргийн 3-т чинь Цогтын Бат сайхан дод мандагийн халдмар хурдалсан. Айргийн 4-т Монгол улсын дод мандаа Завхан аймгийн Яруу сумын угуул Дасцэгвэн давгад орчи хурдан хүрмөр хурдалсан. Монгол улсын алдарт үе сан дүндээ хэрлэн одоо үеж хурдуулж за 17 дугаар жарны гал дахиад жилийн босгон дээр үрдсэн Монгол улсын алдарт хэмээх эрхэм сайхан алдар Дүнжин гаруй их насны мөрдийн уралдааны айргаар медалаасан. За Зээрдмөр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Мөнхөөгийн унган адуун байгаа юм. Айргийн 5-д Монгол улсын мандаа байж Түмэн дэлгэрийн их хоёрын үйсэн Заабрын Бат хоёрын хээр гэдэг мөр орсон соёлын үрээ улсын хөрс ингээл наадамд айрагдаж байсан. Ийм одоо хурдан мөр байгаа. Өнгөрсөн жил Дүнжин гаруй хурд уралдаанд 10-1-ийн багтаагаар хурдалсан. Ие гэдэг үеэс одоо мандаа байж одоо Дүнжин гаруй их насны мөрний уралдааны айргаар медалсан байгаа. За ингээ соёлын насны мөрний уралдааны түрүү айргийн 5 адуу. За ер нь одоо 50 мөр уралдсан ч 5-ыг нь барьдаг, 500 мөр уралдсан ч 5-ыг нь барьж байдаг.
За 4249 их насны мөр одоо нэгэн зэрэг уралдсан ч 5-1 л барьж байдаг. Энэ бол одоо Монгол наадам. За үнэхээр бас одоо 90 наадам одоо хатуу. Энэ бүгдээс одоо хичнээн одоо олон мөр уралдсан гэсэн 5хан мөр л одоо Түрүү айргийн хурдалж одоо Төв асрын өмнө төрлөг нутгийн одоо зурайт болно. 55 дугаартай бор үрэ. Одоо дэлгэсний харагдаж байгаа манай зурлаачийн дэлгэсний харагдаж байгаа 55 дугаартай мордсон бор үрэ одоо Төв аймгийн Баян Чандман сумын яаж Тэрнэвагийн Мөнхбат хатрын хэр халдсан үрэ байна. За 17 дугаар жарны гал дахиад жилийн хаврын дөрвөн сарын шинийн 7-ны бэлэгдсэн өдөр Төв аймгийн Аргалан сумын нутаг Жирмийн цагаан хотод зохион байгуулагдаж буй Монголын мөрөн спорт вэшний холбооны санал ашигын дагуу засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагддаг Дүнжин гарвын хурд 2017 хуралдааны хурдан соёлын насны морд за гарааныхаа төхөөрөмжөнд дүрхэд бас одоо зөөхөн орон үлдсэн байна. За ингээд хэдхэн мөчийн дараа хурдан соёлын насны морд одоо ингээд төхөөрөмжөнд хүрж гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг эргэн за соёл спортын сүлд телевиз таны телевиз ураатай ТV-с телевиз за Монголын үндэсний эх орон телевизүүд бол одоо энэхүү ирсэнгэл наадмыг гараанаас нь барай хөртөл үзэгчтэй охиндоо эх орон даяар шууд амжуулан хүргэнэ. За ер нь одоо ингээд төхөөрөмжөнд хүрэхэд одоо тун цөөхөн орон үлдсэн тул за бид бүхэн бол одоо мордынхоо хой талд нь гарах учиртай за ингээд хэдхэн мөчийн дараа эргэн одоо шууд нэвтрүүлгээрээ уулзцаая.
уралдааны соёл насны мөрдийн уралдаан аль аймгаас одоо тодорхой нүвэ гэдэг нь хэдхэн мөчийн дараа шийдэгдэн. За Төв аймаг нэг төр үрдчихэд байгаа. Азарганы уралдааны Түрүү магнаг Улаанбаатар хот Баянзүрх төр үрдчихэд байгаа. Нийслэлчүүд. За их насны мөрдийн уралдааны Түрүү магнаг бол одоо говь алтайчууд үрдчихсэн байгаа. За тэгвэл одоо 4 дахь насны уралдаан хурдан соёл насны мөрдийн уралдаан чанд шалгах хөлгүүд одоо төхөөрөмжөнд гүйцэд одоо бүрэн сайхан орсон байгаа. За Монголын мөрөн спорт уяачны холбооны хамт олон бол одоо энэ хүү Дүнжин гарвын хурд уралдааныг 2009 онд нийслэл Улаанбаатар хотын 370 жилийн ойролцоогоор одоо анх гардан зохион байгуулж байсан. Тэр цаг мөчөөс хойш одоо Богд Дүнжин гарвын уулынхаа үр хөл зохион байгуулж байгаа. Сүүлийн хэдэн жил одоо энэ Жирмийн цагаан хотод амжилттай сайхан зохион байгуулж байгаа. Жил үрийн одоо хаврын тэргүүн сард уламж болгон зохион байгуулагддаг. Энэхүү хоёр цэнгэл наадам 15 дахь жилдээ энэхүү өнөө жил амжилттай сайхан зохион байгуулагдж байна нэ. За Төв аймгийн хуучин баян зөвхтийн урдхан хавтгай Жирмийн цагаан нуурын нэлээд одоо зүүхэн талаас хурдан соёл насны мөрдийн уралдаан бол одоо иргэн. За ингээд сүүлийн тэр нэг хэдэн үрээнүүд одоо ингээ орчих юм бол үндсэндээ соёл насны мөрдийн уралдаан гарааныхаа зурхаагаас эргэхэд одоо бэлэн болсон байгаа харагдаж байна. За өнгөрсөн жил одоо зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүн дурдсан Харанга аймгийн их тамир сумын Даваасан бүген жаргал сайхны хурдан боруура Инколтын анарын нэрээр бол одоо Инколтын анарын боруура одоо мордсон байгаа харагдаж байсан. Өнгөрсөн жил улсын хэр цэнгэл нааданд хайрагдаад говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан түрүүмгийн дурдсан Дундгой аймгийн хол сумын Нэргэн Бачралын хурдан шаргуура ирсэн байж мэдэндээ Дүнжин гарвын хурд уралдааныг одоо говийн нутгаас орж ирнэ гэж одоо дуулдаж байсан. За бүртгэлтэйгэн бол одоо бүрэн танилцаж амжаагүй учраас бол одоо яг ирсэн ирээгүйг нь одоо мэдэхгүй байна. За ингээд хэдхэн мөчийн дараа одоо морд сайхан эргээд за зул задрах гарааныхан зурхаагаас барай хүртэл одоо үзэгчтэй охиндоо эх орондоо яар шууд амжуулан хүргэнэ. За бүх морд одоо төхөөрөмжийн загвар бол одоо эгэнсэн байна. Эгэнхийн хувьд бол одоо бүгдийн сайхан оруулчлаа. За Монголын мөрөн спорт уяачны холбооны хамт олон энэхүү одоо баяр цэнгэл наадмаа үнэхээр бас одоо зохион байгуулалтын өндөр сайхан төвшөнд зохион байгуулж за 3 насны хурдан мөрдийн уралдаан хүүхэдмөр эсэн мэнд уралдсан ийм одоо сайхан наадам болсон байгаа. За соёлынгийн уралдаанаар бол одоо Дүнжин гарвын хурд уралдаан отголно нар эсэн хаврын одоо налгар сайхан өдөр бол одоо зохион байгуулагдаж байгаа. За 20 жилөө Монголын мөрөн спорт уяачны холбооны санал шунаашийн дагуу засгийн газрын шийдвэрээр 15 дахь жилдээ амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. Дүнжин гарвын хурд 2017 хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газраас угларсан 140 гаруй хурдан дүмэн эхөөд инхүү гандрүүн дураа гараа газар хөмбөрдөн энэ Жирмийн цагаан хөтлөгийг одоо тэнгэр дээр алтан доосоо өргөж байгаа нэ үзэгчтэй. За цуутай хөлгүүдийн төвөргөн дуутай мөндөр шиг нэжигнэж соёл насны мөрдийн уралдаан дөнгөж эргээд одоо үзүүрэн зол одоо задарч байгаа харагдаж байна. За Монгол улсын алдарт яаж Ганбаатарын буян төвчөө үений болтой гэмээр сайхан хул үрээ бол одоо үзүүр дүүхэн сайхан гарч ирсэн байгаа харагдаж байна. За тэр бол одоо Ганбаатарын буян төвчөө алдартын өөрийг нь одоо хул үрээ байгаа бах. За өнгөн дээрэн бол ахаад одоо сайхан хээр хүрээнийг одоо гараад ирсэн өршилж харагдаж байна. За яг одоо морь дөнгөж эргэж байгаа энэ мөчөд бол одоо ингээд жаахан морноос одоо ингээд хүн дээр тийм аймаг за тун утахгүй одоо үзэгчтэй авахында үзүүрээр өнөтэй одоо зэрэгцэж очиад одоо сайхан харуулнаа. За энэ одоо ингээд тун бөөнд 20-30-аар яваад байгаа өрөөнүүд энэ нөгөө ариг төмрөөгийн хурдан халдсан үрээ гараад ирсэн байна. Перлен төмөрчний хол халдсан үрээ нийслэлийн хурд уралдаанд бол одоо аригдэж байсан. Цаад талд нь Нямбугийн мэй мөнгө Дундгой аймгийн хол сумын Нямбугийн мэй мөнгө цавдрүүрээ гараад ирсэн бол цагаан авцтай үгэдтэй харуулаа энэ доржрын мэр сайхны харуулаа байна. Өнгөрсөн жил Эрдэнэтийн ханган бүсийн хурдан мөрдийн уралдаанд одоо хайрагдаж байсан юм одоо хурдан үрээ байгаа. За шууд одоо үзүүр дээр нь одоо очноо. Үзүүрийн үрээнүүд одоо дөнгөж эргээд ер нь тун дүргэнхэн байгаа байна. Зул одоо тун эргээд одоо задарч харагдаж байна. За энэ одоо ногоон авцтай үгэдтэй 98 дугаартай марцсан сайхан хээр үрээ одоо засмалтай сайхан хээр үрээ одоо мэдээ шунагхан хөлтэй шуурмагхан хөлтэй бас одоо өршилж харагдаж байна. 98 дугаартай марцсан сайхан хээр үрээ. За энэ Давгдар Цодмонлагийн хонгор үрээ бас одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. 98 дугаартай хээр үрээ бол Батцуурийн инквери хурдан хээр үрээ байна. Ховд аймгийн Мянган сумын Батцуурийн инквери хурдан хээр үрээ. За Монгол улсын алдарт уяаж Ганбаатарын буян төвчгийн хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. За аман хүзүүн дээр нь улаан авцтай үгэтэй сайхан шарга үрээ нэг одоо гараад ирсэн байна. За өнгөн дээр дорны унаг гал уяаны намдгийн хөрлийн алдартын уяаны болтой гэмээр сайхан хээр үрээ гараад ирсэн байна. Зөвдлийн хаан үний онгорхой дээр 3 нүдний чандман намхтай хээр үрээ байна. За түүний ард талдаар ахаад одоо Монгол улсын алдарт уяаж Ганбаатарын буян төвчгийн уяаны сайхан зэр түрээ гараад ирсэн байна. Аман хүзүүн дээр бол одоо засмал хэлтэй сайхан цагаан шарга үрээ гараад ирсэн. Үзүүрийн 14-ний ард талдаар энэ Аранга аймгийн цэцэрлэг сумын 50 маатын нөгөө цавдар үрээ чинь одоо гараад ирсэн өршилж харагдж байна. Энэ одоо арын ханга нутгаас ирсэн тун хурдан байгаа үрээ юм гисэнтэй. За Ононгийн Батөлгийн хол гэдэг үрээ хамгийн наалаар нь орж ирлээ. Бараа авцтай үхтэй сайхан хул үрээ бол одоо Ононгийн Батөлгийн хурдан хул үрээ байгаа. Монгол улсын Додмонтой яаж Ононгийн Батөлгийн хурдан хул үрээ. Аранга аймгийн Эрдэнэ улсын сумын Гончиг Шөвийн мөнгө сайхны хурдан халтар үрээ өнгөлөөд байгаа юм байна шүү үзэгчтэй.
Архангай аймгийн Эрдэнэ улган сумын Гончигжуугийн мөнгө сайхны халтар үрэг Монгол улсын алдарт туяа Төвдөн Тажлын Батцорыг хойч урдуулж байгаа. Өнгөн дээрээ сайхан цагаан шарга хүрээ гараад ирсэн байгаа да. 79 дугаартай мордсон Ховд аймгийн Чандман сумын Монгол улсын алдарт туяа Ерөөлтийн шарга гэдэг хүрээний болоо да. За мөн байхад улаан утастай хүүхэдтэй байна. Ховд аймгийн Чандман сумын Монгол улсын алдарт туяа Батчулууны Ерөөлт гэдэг үеж одоо Дүнгийн гаруй хорд уралдаанд хурдан халтан мөрөө 2 жил дараалан дөрүүлгэж байсан. Түүнд халтан мөр нь бас одоо нэлээд дээгүүрхэн урдалчиж байсан юм байгаа юм. За ингээд мөн одоо энэ Батүлгийн хурдан хуулуурэ наадлаар нь гараад ирсэн байгаа. За энэ хамгийн ард талд нь одоо бас цаг усан намагтай сайхан зээр дүрэ саарл уцтай хүүхэдтэй зээр дүрэ нэг одоо гараад ирсэн байна. Ногоо уцтай хүүхэдтэй саарл дүрэ ээж одоо гараад ирсэн. За хүүхдийн номер бол одоо харагдахгүй байгаа. Хамгийн ард талд нь Төв аймгийн Баян сумын Монгол улсын алдарт туяа Хамбаатарын буян төвчний хурдан хуулуурэ бол одоо гараад ирсэн байгаа. За 45 дугаартай мордсон сайхан бүрэн үрээ гараад ирсэн. Одоо өршилж байгаа дашаарлаг уцтай хүүхэдтэй 45 дугаартай мордсон. За энэ бол одоо Шарвын мөнгөн шагаа хурдан хүрэн үрээ байна. Өнгөрсөн жил одоо за энэ бол одоо түрүүнд хурдан хүрэн өрөө аман хөзөнд дотлоосон Төв аймгийн Дэлгэр хаан сумын яаж Шарвын мөнгөн шагаа хурдан хүрэн үрээ. Энэ одоо Жордан гэдэг нэртэй ийм одоо үрээ байгаа. За ард дээр нь Алтанболгийн Батхүүгийн уяаны сайхан хээр үрээ гараад ирсэн Маммаасл компани захирал Доржийн ганцургийн хурдан хээр үрээ байна. Цээжнэтэй сайхан бор үрээ одоо гараад ирсэн өршөлж байгаа харагдаж байна. За өнгөн дээр бол одоо Гончигжуугийн мөнгө сайхны хурдан халтар үрээ бол одоо хөтөлсөн хэвээр юм аа. Арангай аймгийн уяаж Гончигжуугийн мөнгө сайхны халтар үрээ. Ард дээр нь улаан халаг өвчтэй хүүхэдтэй 72 дугаартай бол одоо 72 юм шиг байна. Зээр дүрээ нэг гараад ирсэн байх шүү үзэгчтэй. 72 дугаартай мордсон зээр дүрээ бол Говьалтай аймгийн Дэлгэр сумын уяаж Мөнхбаатарын Будан гэдэг үрээ байна. Монгол улсын алдарт уяаж Баттулгын очир сүрэн Монгол улсын алдарт уяаж Баттулгын очир сүрэн гэдэг чинь ямар хүн байдаг вүлээ. За энэ Говьалтай аймгийн Дэлгэр сумын Мөнхбаатарын хурдан хээр үрээ гэж одоо бүртгүүлсэн байж 72 дугаартай. Энэ 3 дээр яваад байгаа хонгор үрээг нэг харсан үрээ шиг санагдаад байна. Ногоон цэжнэтэй улаан амттай өгөхөдтэй хурдалтай ахардалтай сайхан хонгор үрээ гараад ирсэн. Монгол улсын алдарт уяаж Бачлууны Ерөөлтийн хурдан шарга үрээ ард тал дээр нь байгаа. Синкровцтой өгөхөдтэй сайхан зээр дүрээ байгаа. За улаан алга өвчтэй хүүхэдтэй ахаа хээр үрээ гараад ирсэн бол энэ Маммааслын ганцургийн хурдан хээр үрээ Шарвын мөнгөн шагаа хурдан хээр үрээ бас одоо гараад ирсэн байна. Маммааслын ганцургийн хээр үрээг бол одоо нийслэлийн алдарт уяа аймгийн алдарт уяаж Батмөнхийн Батхүү одоо хойж ордуулдаг. За энэ хамгийн ард талд нь ахаад одоо ягаан өвчтэй хүүхэдтэй сайхан хонгор үрээ нэг одоо гараад ирсэн байна. Хүүхдийн номер бол одоо ингээд нэг л одоо сайн харагдаж өгөхгүй юм да. За ардлын одоо за ногоон овцтой хүүхэдтэй саар дүрээ яваад бас Сэлэн аймгийн Баян сумын уяаж Төмөр чулууны саарл гэдэг үрээтэй адилхан үрээ одоо гараад ирсэн. Өршөлж харагдж байгаа. Энэ наадлаар ногоон овцтой 40 хэд дугаартай юм биш үү? 44 дугаартай мордсон сайхан хул үрээ бол одоо ингээ гараад ирсэн өршөлж байгаа юм байна. 44 дугаартай мордсон ногоон овцтой хүүхэдтэй хул үрээ бол одоо Арангай аймгийн Батцангийн сумын уяаж Гал удрахын Батбаатарын хурдан саар дүрээ байна. Өнгөрсөн жил улсын хөрзөнгөл нааданд 10 турдлаад Эрдэнэтэй одоо хангай бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гэдэж байсан Батбаатар начингийн одоо хурдан саар дүрээ бол одоо гараад ирсэн өршөлж байгаа юм байна үзэгчтэй. За Батбаатар начингийн саар дүрээ бараг 4 чургасан байгаа болтой байна. Говьалтай ангин Дэлгэр сумын Мөнхбаатарын хурдан хээр үрээ өнгөн дээрээ өнгөний үрээний наадлаар яваад байгаа Гончигжуугийн мөнгө сайхны хээр үрээний наадлаар одоо гараад ирсэн байгаа. За өмнө Говь аймгийн Далан задад сумын уяаж Даваа сумбуугийн Мөнхбаатарын хурдан хээр үрээ дөрөв дээр гараад ирсэн одоо өршөлж байгаа байна. Монгол улсын тодмолоо байж Агван сандагийн Батцгийн хөлж орлуулж байгаа Даваа сумбуугийн Мөнхбаатарын хурдан хээр үрээ Бачлууны Ерөөлтийн хурдан шарга үрээ 10-ийн бүүрэн дээр байгаа. Энэ 98 дугаартай ногоон овцтой хүүхэдтэй хээр үрээ гараад ирсэн байна. 98 дугаартай морцсон ногоон овцтой хүүхэдтэй хээр үрээ заавал энэ чинь түрүүнд биний үрээ хэлсэн гэж байлоо. За өнгөний хоёр үрээгээ одоо очиж харуулъя. 98 дугаартай морцсон ногоон овцтой хүүхэдтэй хээр үрээ За Говьалтай аймгийн Дэлгэр сумын Мөнхбаатарын хээр гэдэг үрээ засмал дэлтэй сайхан улаан хээр үрээ яваад одоо ингээд төтөлсөн үзүүрийн хоёр үрээ хэвээр яваад байгаа. За 98 дугаартай Батцуурийн инквери хээр үрээ байна шүү. Ховд аймгийн Батцуурийн инквери гэдэг үеж Галдан бушигтын одоо их юм Баншиг хоёр нааданд хоёр шүтлэн үрээ бас одоо аман хүзүү 3-аар оруулж байсан юм байна. Хээр үрээг нь бол одоо Монгол улсын тодмонтой бай Төвдөнгийн Батцааж үйлчилж байгаа. Говьалтай аймгийн Дэлгэр сумын Мөнхбаатарын хээр үрээ та талд нь Арангай аймгийн уяаж Арангай аймгийн Эрдэнэ улган сумын уяаж Гончигжуугийн мөнгө сайхны хурдан хээр үрээ дорны унаг гал уяан дээрээс морцсон хээр үрээ гарсан цагаасаа ихэл сайхан хөтөллөө. За бас л одоо сэлүүхэн байгаа үрээ байгаа чинь би сэлвэлзээд одоо хөтлөөд байгаа тэр хээр үрээж бас л одоо хурдан байгаа үрээ байна да. За ар дээр 3 дээр одоо цээжнэтэй сайхан ахардалтай хонгор юм уу зээр дүрээ одоо гараад ирсэн өршөлж байгаа.
Балтбаатар Начингийн одоо хурдан саар дүрээ 4 рүү шургасан Шарвын мөнгөн шагаа нөгөө Жордан зэрддэг хүрээ одоо хайргийн тав дээр байгаа. За энэ наадлаар одоо Иегийн үений сайхан хонгор руу яваас одоо ороод ирсэн. Энэ Иегийн үений хонгор руу нөө Ононгийн Батүлгийн хурдан хонгор руу байна. Хулуурэ Билгээгийн хулуурэ байгаа хаата. Төв аймгийн сэргэлийн сумын угуул Дорнангийн баян дүмэн сумын харьяат Монгол улсын тодморлоо яаж Дамдарчаагийн Ононгийн хүү Ононгийн Батүлгийн хурдан хулуурэ яваад одоо ингээд 108 дугаартай морцсон юм шиг байна. Ононгийн Батүлгийн хурдан хулуурэ бол одоо тун хурдан байгаа. За өнөө жил одоо Ононгийн Батүлгийг уяаж одоо Монгол улсын тодморлоо уяаж цол хүртсэн байгаа. Аймгийн алдарт яа Довдон Малжирийн хонгор гэж одоо бүртгүүлсэн байх юм да. 109 дээр хийх гэж байна. 109 дээр. За тийм байна. 109 дээр Ононгийн Батүлгийн хурдан хулуурэ бол одоо мөн байна. За энэ ард талд нь уулсын галаагийн тамхтай сайхан хар баруурэ одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За ингээд нэг 10 хэдийн үрээнүүдийг харуулсан. За үзүүрийн нэг 10-аад үрээ бол одоо ингээд зангирч аваад бөөгнөрч аваад одоо өршлөх нэ. Хамгийн наадлаар нь 98 дугаартай морцсон энэ нөгөө Батсүрийн инквери хурдан 90 дугаартай морцсон хээр үрээ бол одоо ингээд гараад ирсэн байгаа. За энэ бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт Дуурживын ганцзургийн хурдан хээр үрээ байгаамаа. Үзэгчтэй Алтан булаг сумын харьяат Хуммаас компани захирал Дуурживын ганцзургийн хурдан хээр үрээ бол одоо үзүүрийн эдэн үрээн дээр гараад ирсэн байгаа. За тэр хөтлөөд байсан тархинд дурлаадсан цэжнэт ухаан үрээ бол одоо ингээд танигдахгүй байж байгаа шалтгаан энэ бүртгэл дээр бол дараахан бүртгэдэг юм байна. 90 хэд дугаартай морцсон зээр дүрэ 95 дугаартай морцсон бүртгэл дээр бол одоо ингээд бүртгэдэггүй юм шиг байна. За чимэд төржин мөнх хуйсгалангийн салтай хөрөн үрээ бас одоо гараад ирсэн байна. Ягаан овцтой хүүхэдтэй энэ чимэд төржин мөнх хуйсгалан гэдэг чинь хаанх юм байлоо. За өнгөн дээр бол одоо Ончичмын мөнх сайхны хурдан халтар үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ яваад байгаа. Ардал дээр нь Батбаатар Начингийн хурдан саар дүрээ бас одоо гараад ирсэн. Ононгийн Батүлэг Тодмонлагийн хурдан хул үрээ ам хүзүүн дээр нь одоо гараад ирсэн. Бас одоо өршилж байгаа. За үзүүрийн нэг 10 үрээ юу. За нэг 10-аад үрээд одоо гараад ирсэн юм шиг байна. 72 дугаартай морцсон хэр үрээ бол одоо Говьалтай аймгийн дэлгэр сумын байж Мөнхбаатарын хурдан хэр үрээ. Саадлаар нь 142 дугаартай юм шиг байна. Цэнхэр хувцастай хүүхэдтэй халтар үрээ байна. 140 дугаартай морцсон цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан халтар хэр үрээ бол одоо гараад ирсэн. Өршилж байгаа. За эдгээр бол одоо Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэр үрээ. Өмнөг аймгийн Далан задрал сумын байж Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэр үрээ. За ингээд одоо хурдан соёлын насны мөртийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн сэргэлийн сумын угуул Монгол улсын тодмонлоо яаж Дамдарчаагийн Ононгийн хүү тодмонлоо яаж Батүлгийн хурдан хулуурэ гарч ирлээ. Цаадлаар нь гарсан цагаасаа эхэлж өтөлсөн Гончигживийн мөнх сайхны хурдан халтар үрээ гараад ирсэн бол Төв аймгийн Алтан булаг сумын яаж Дуурживын ганцзургийн хурдан хэр үрээ. За ахаад одоо Батбаатар Начны хурдан саар үрээ ар хангаагаас гарч ирсэн байгаа. За мөн одоо 90 дугаартай морцсон Өмнөг аймгийн Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэр үрээ гарч ирсэн байна. За үзүүрийн нэг 10 хэдэн үрээ өнгөрсөн байгаа. За энд одоо ямар үрээнүүд явж байна. За ер нь одоо тоосон дон танигдгаа байлоо. 100 дугаартай юм уу? 110 дугаартай морцсон улсын хэр цэнгэл нааданд аман хүзүүнд хурдалсан Монгол улсын манлаа байж Төмөр Баатарын галуудрахын хурдан бороо уршиллаа. Энэ алтар үрээний номер хэдэг жон 172 дугаартай морцсон халтар үрээ бол одоо Бутангийн хурдан халтар үрээ байна. Дорн аймгийн Хөлөн бүрсмэн Гав хэгийн Бутангийн хурдан халтар үрээ байна. За түрүүнд одоо Азраган дээр байсан байхаа бас одоо номер дуудуулаад байсан. Гав хэгийн Бутангаа гэж одоо аавынхаа үеийн ритмийг энэ цагт өвлж байгаа юм. Залуухан сайн уяач юм байна. За уулсын галагийн бороо өршилж уралдах юм байгаа байлгүй дээ. Төрийн хэрсэнгэл нааданд харагдсан довтой одоо Шарвын мөнгөн шагаа хурдан хүрээ гарч ирсэн байгаа. Хүрэн мөрөн одоо ам үзүүлсэн. Наадлаар нь цэнхэр хувцастай хүүхэдтэй хар үрээ одоо өршлөд өгөх энэ хадагтай хар үрээ. За түрүүний нөгөө хонгор үрээ одоо танигдахгүй байсаар угаад өршилсэн. За 35 дугаартай морцсон улаан хувцастай хүүхэдтэй хээр үрээ бас одоо гарч ирсэн байгаа харагдж байна. 35 дугаартай морцсон улаан хувцастай хүүхэдтэй Азраган алтар үрээ бол одоо Машатын Мөнхбаатарын хурдан хар үрээ байна. Хөрөн аймгийн Харуурын сумын байж Мөнхбаатарын хурдан алтар үрээ. Манай шинэ ямын сүрэн одоо үеж хурдуулж байгаа. За өнгөн дээр юм бол одоо Гончиг Аранга аймгийн Эрдэнэ мандал сумын яаж Гончигживийн мөнх сайхны хурдан халтар үрээ одоо хөтөлсөн яваарэ. 91 дугаартай мордсон Гончигживийн мөнх сайхан гэж үсэн биз дээ. 91 дугаар. За түүний ард тал дээр бол одоо Төв аймгийн сэргэлийн сумын угуул Дорн аймгийн баян дүмэн сумын харьяат Монгол улсын тодмонлоо яаж Ононгийн Батүлгийн хурдан хуулуурэ байгаа. За Ононгийн Монгол улсын тодмонлоо яаж Дамдарчаагийн Онон Монгол улсын тодмонлоо яаж Ононгийн Батүлэг Монгол улсын алдарт яаж Ононгийн Батуул тэгээд нэгэн гэрүүлээс одоо улсын тултаа 3 үе яаж одоо төрөн гарсан да. Өнөө жил одоо ах トゥ хоёр одоо төрийн ерөнхийлөгчийн зэрлэгээр ахан тодмонлоо дүүн алдарт хүртсэн ба 44 дугаартай мордсон энэ нөгөө
Батбаатар начингийн одоо хурдан саар дүрэ Арангаагаас гарч ирсэн. Арангаахан бас соёлынгийн уралдаанд өнгө тодорхойлж уралдах нэ. Аран аймгийн цэцэрлэг сумын уяаж 50 баатын завтар гэдэг үрээ түрүүнд үзүүр дүүхэн гарч ирээд одоо хойшоос уулсын галагийн хурдан бороо энэ ороод ирсэн байгаа. За 45 дугаартай хэрүүрээ юу вэ? Энэ наадлаар одоо Монгол улсын тодмонлоо уяаж Булган аймгийн 3 болог сумын Дамбын ишиг жаргалын хурдан халдсан үрээ орж ирлээ. Түрүүнд одоо яриадсан Баггурган насандаа бүсийн адмаас айраг алтаагүйгаа улсад нэг харагдсан. Шарвын мөнгөний шага хөрөнгө үрээ хамгийн ард алдан 140 дугаартай хатагтай хэрүүрээ байна шүү. 140 дугаартай мөрцөн хатагтай хэрүүрээ энэ уулсын галагийн хурдан борооны ард алт дээр нь одоо урьслаад байгаа. 140 дугаартай мөрцөн хатагтай сайхан хэрүүрээ гараад ирсэн. Энэ бол одоо өмнө аймгийн 70 задгад сумын Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэрүүрээ байна. Дамбын ишиг жаргал тодмонлагийн хурдан цавдрууж өнөөдрийн нааданд одоо айргийн тавд одоо шургаж мэдгээр хөлтэй одоо өршилж байна. За үзүүрийн 3 үрээтэй ингээд зэрэгцэж эхлэхэд за энэ халтар үрээ чи яасан сайхан давид уухан үрээ бэ? Хөлгаар баядруух үе залгаа сайтай. За ер нь одоо мөнхөд одоо бараг алсыг хардагдаг. Тэнгэр газрын заагаар хардагдаг ийм одоо үрээ байна. 91 дугаартай мордсон Аранга аймгийн Эрдэнэ булган сумын уяаж Батучрын Зэндбаатарын хар ногоо үрээ гэж 91 дугаартай мордсон. Дорны унаг гал уяан дээрээс мордсон. Дорн аймгийн Батур сумын Монгол улсын алдарт яаж Батучрын Зэндбаатарын хурдан алтар үрээ шүү үзэгчтэй. За түрүүнд одоо галынхан одоо мөртөө андуурагдсан байна. 91 дугаартай мордсон Батучрын Зэндбаатарын хурдан алтар үрээ бол одоо хөтөлсөн аваарэ. Ама хөзүүн дээр бол одоо Төв аймгийн Алтан булган сумын уяаж Дууржвын ганцэргийн хурдан хэрүүрээ гараад ирсэн. Дууржвын ганцэр гэдэг үеэс 2007 онд одоо улсын наадам соёлын хэрүүрээ ама үзүүлэлт байсан. Өнгөрсөн жил улсын хэр зингэл наадамд халдсан соёлын харагдсан. Зүүн бүсэд төрүүлсэн соёлын гэж асал хиймартай юм да. Их насны мөртийн уралдаанд хэрмэр одоо тархин сайхан гарч иж уралдаад байсан. Монгол улсын тодмонлоо уяаж Ононгийн Баттуултын хурдан Холурэ бол одоо Ононгийн Баттулгийн хурдан холурэ айргийн 3 дараа байгаа. Монгол улсын алдарт яаж Батчрын Зэндбаатарын хурдан хэрүүрээ хөтөлсөн аваарэ. Аран аймгийн Матсангал сумын уяаж Батбаатар начингийн одоо Гададрахын Батбаатар начингийн хурдан саар дүрэ айргийн дөрөвдөр Булган аймгийн 3 болог сумын Монгол улсын тодмонлоо Дамбын ишиг жаргалын халдсан үрэ айргийн дөрөвдөр 29 дугаартай морцсон цав дүрэ. За 29 дугаартай морцсон цав дүрэ гарсан цагаасаа их тархинд дурлаад байгаа. Өмнө аймгийн цогцын сумын уяаж Чимэт төржийн мөнгө уйсгалангийн хурдан цав дүрэ байгаа. Түүний ард тал дээр 35 дугаартай морцсон ахаад хэрүүрээ байгаа. Энэ Мөнхбаатарын хэрүүрээ гэж өмнө аймгийн Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэрүүрээ. За энэ Мөнхбаатар гэдэг бол одоо Монгол улсын мандаа байж Улс аймгийн зүүн говь сумын Бичээрийн далайгийн одоо малын эмчээр ажилладаг ийм одоо залуу байгаа да. Түүний ард тал дээр одоо 140 дугаартай морцсон хэрүүрээ байгаа. За 88 дугаартай морцсон Алтан булгийн Дууржвын ганцэргийн хурдан зээрдмэр бас одоо орж ирсэн байна. 140 дугаартай Даваа самбуугийн Мөнхбаатарын хурдан хэрүүрээ өмнө аймгийн 70 задгад сумын Даваа самбуугийн Мөнхбаатарын хэрүүрээ 35 дугаартай хэрүүрээ чи хэнийг гэж байлоо. Машатын Мөнхбаатарын хурдан хэрүүрээ Мөнхбаатар 2 амьдагийн хэрүүрээ гарч ирсэн байна. За энэ нөгөө өмнө аймгийн цогцын сумын Мөнх уйсгалангийн зээрдмэр уулсын галагийн бор үрээ. За бас дүүрэн сайхан хоолтой морцсон баг ч нөө араас энэ Машатын Мөнх уйсгалангийн хурдан хэрүүрээ орж ирсэн. Алтан булгийн Дууржвын ганцэргийн хурдан зээрдмэр 88 дугаартай морцсон засмал хэлтэй зээрдмэрээ бол одоо Дууржвын ганцэргийнхэн байгаамаа. За 3 дээр бол одоо Батбаатар начингийн саар дүрэг энэ одгэрл мандаа одоо үж урдлуулж байгаа юу. За Дамбын ишиг жаргал тодмонлагийн хурдан халдсан үрээ саар дүрийн ард дээр 4 дээр үржлээд байгаа. 5 дээр Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Монгол улсын мандаа уяаж Төмөр Батын галуудрахын хурдан бороо гарч ирсэн. Төмөр Батын галуудрах гэдэг уяаж Ирлий дээднээс ама хүзүүдүүлсэн азраас зургаалсан соёолын үрээ 5 дээр яваад байгаа. Өнгөрсөн жил энэ үрээ улсын хэр зэнгэл нааданд одоо ама хүзүүнд дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөний Цэндбаатарын хэрэг гэдэг үрээ. Ер нь одоо энэ сэрүүн цагийн мөрийг одоо ингээд бүтэн хоолтой ингэж сайхан тавихын барилга дуухан тавих юм бол бяртаа ингээд тарган онгойлгоч юм болж бас л одоо гоёхонтой юм байна да. За 90 дугаартай морцсон Төв аймгийн Алтан булаг сумын Дууржвын ганцэргийн одоо хурдан хэрүүрийг бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын Батмөнхийн Батхуу гэдэг үеэс одоо уйжурдуулж байгаа. Улсын 90 жилд одоо их насны мөр төрүүл гэж байсан. Аргагүй одоо сайн уяач л да. Батхууг одоо сайн уяач гэхээс өөр одоо юу хэлэх вэ? За Цэндбаатарын хурдан хэрүүрээ энэ довон дээр 2008 онд алдартыг одоо тугал хулалцараа хязаалан насанд нь төрүүлгэж байсан тэр цаг мөчөөс хойш одоо Цэндбаатар, Дорндын Цэндбаатар, Маттын Цэндбаатар гэдэг үнийг бол одоо Монголын ард түмэн бол одоо андахгүй сайн мэддэг болсон. Унган дууныхан зөвдлийн хүний онхорхоо дээр галтай саран намаг дардаг юм одоо хүн байдаг. Даруухан сайхан алтар түн өнөөдрийн надан дүнжин гармын дэвжэн дээр соёолын алтар руу гарсан цагаасаа эхэлж хөтөл хүүхэд нь одоо наадынхаа намайг хамтааруулж татаад байх юм да. За цаатлаар нь Алтан булгийн Дууржвын ганцэргийн хурдан хэрвээ орж ирсэн 3 дээр бол одоо Аранга аймгийн Батсангал сумын Монгол улсын начин Галуудрахын Батбаатарын одоо хурдан
саар дүрээ орж ирсэн. Энэ саар дүрээ өнгөрсөн жил улсад арга дурлаад Эрдэнэтийн ханган бүсийн шиг нааданд хайрагдсан. Түүний ард талдаар Монгол улсын тод мандаа байж Булган аймгийн хурдан булган сумын Дамбын ишиг жаргалын хурдан саар дүрээ орж ирсэн байгаа. Монгол улсын тод мандаа бай Дасцэрэнгийн од гэрэл өгж урдлуулдаг. Айргийн давтар Завхан аймгийн Тусан зөнгөл сумын хугад Монгол улсын мандаа яаж Төмөр Батын гал утрахын хурдан бороо 6 дээр энэ өмнө говь 29 дугаартай мөрцөн өмнө говийн мөнх хязгаарлангийн хурдан зээр дүрэ 8 дээр Түвэн алтан болог сумын Доорживын гамдургийн зээр дүрэ 35 дугаартай мөрцөн Машотын мөнх батын хурдан хэрүүрэ 140 дугаартай мөрцөн Ахаад энэ нөгөө өмнө говийн мөнх батын хурдан хэрүүрэ 41 дугаартай зээр дүрэ орж ирсэн байна. Араас цагаан утастай хүүхэдтэй харуурэ одоо энэ цагдаагийн машины урдлаар шүү. Харуурэ бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Дорживын мэр сайхны хурдан харуурэ байна. Одоо юунд орж ирсэн Жавхлан жаргаад хайргаж ирсэн ханган бусад хайргажсан 41 дугаартай зэр дүрэ зурж өнгөрөхгүй шүү. Төв аймгийн Дэлгэр хаан сумын яаж Отгон мэрийн хурдан хүрэн алдан үрэ байна. Төв аймгийн Дэлгэр хаан сумын Отгон мэрийн хүрэн алдан үрэ. За одоо ингээ нөрөөхөн сайхан уршилчаарай. Отгон мэрийн хүрэн алдан үрэ 29 дугаартай мөрцөн өмнө аймгийн Цогцын сумын яаж мөнх хязгаарлангийн Чимэдэржин мөнх хязгаарлангийн хурдан цавдар үрэ. За үзүр дөхөн сайхан уралдаж хөл мэлэхэн цалаачтаа. За уршлаа дугаараа 88 дугаартай мөрцөн автан булгийн Дугарживын гамдэрэг гэдэг үе яаж одоо соёлынгийн оролтоонд хоёроор нь магтаахыг байг газаргүйтэй. Уулсын гадаагийн борлог үрэ айргийн тавдар байгаа. Алтан булгаас Дамжав 2 азраг хайрагдуулсан. Өнгөрсөн жил Алтан булгаас Дамжав 2 азрагын соёлон хайрагдуулж ирсэн. Өнөө жил одоо Дугарживын гамдэрэг 2 соёлон мөр одоо тархинд гараад ирсэн. Нэг нь өнгөлцсөн байгаа юм биш үү зэгчтэй. Хээрүүрийн өнгөн дээр зэр дүрэн 6 дээр байгаа юм байна. Цэндбаатарын хурдан хээрүүрээ хамаа хүзүүн дээр байгаа. Айргийн 3 дээр Батбаатар начингийн саар дүрээ байгаа. Айргийн 4 дээр Дамбын ишиг тод манлагийн хурдан халдан үрээ байгаа. Зөв. За 5 дээр одоо Монгол улсын мандаа бай Төмөр Батын гал утрахын хурдан мөр үрээ 6 дээр Дугарживын гамзэргийн хурдан зэр дүрээ байгаа. За ингээд 6 өрөө өнгөрсөн араас нөгөө Машотын мөнх батын хурдан хэрүүрээ бас л одоо сэгсэн байгаа харагдаж байна. Тэр Дорживын мэр сайхны хар хүрээч нарийн хэрэг тарчил мэдмээр юм та үзүүрийн нүрэнөө дааж холдолцсон юм байна. За ингээд үзүүрлүг одоо уршилнаа. Очиж одоо сайхан харуулна. За хэдүүлээ цасанд бас суух болгоомжтой байхгүй бол за нөгөө Цэндбаатарын хэрүүрээ чинь одоо бүр болчлоо одоо уулсын галаагийн хэрүүрээ Дамбын ишиг жаргал тод манлагийн халдсан үрээ за мордын хөл их салаалаа за Батбаатарын саарл гэдэг үрээ Монгол улсын начин Батбаатарын саарл үрээ чинь өнөөдрийн нааданд харин тэр Алтан булгийн Дугарживын гамзэргийн хэрүүрээтэй ойрхон уралдахаар үрээ очно вэ. Жижигхэн зангидсан гаршиг хэрүүрээ. За хурдан мөрийг одоо жижигдгүү гэдгийг өнөөдрийн нааданд одоо харуулж мэдмээр байна. Цаад алтан Дугарживын гамзэргийн одоо хурдан хэрүүрээ өнгөрсөн жил улсын нааданд цэвэр сайхан Монгол халдан үрээ айргийн дөр турдлуулаад Хинтээ аймаг зохион байгуулагч зүүн бүсийн хурдан мөртөө уралдаан зүүн талын ярианы хэлгээр давтруул гэж өсөн хүндээ. Өнөө жил одоо Дүнгийн гэрийн хурд одоо 2017 хурдан мөртөө уралдаанд хээр соёлон одоо ингээд төрүүлэн ирж түмэн олныг байсаар тод магна торгон жолоо өргүүлэхээр хурдан явааг одоо үзэгчтэй авах харж байна. Арын саар дүрээ арай л хөлийн тавил чангатай юм да. Арын саар дүрээ арай чанга гიშгээд байгаа хараатай байгаа өрөө байна шүү. Саар дүрэний хүүхэд одоо энэ дээрээс нэг шиврээд өгөх юм бол үзүүрлүгөө очиж одоо мэдмээр юм байна. За хээр үрээ бол одоо ингээд хөтөлсөн яваарай Алтан булгийн Дугарживын гамзэргийн хурдан хээр үрээ тэр цагдаагийн наам очиж зогсчоорой. За Батбаатар начингийн хурдан саар дүрээ хамаа үзүүн дээр байгаа. Цухам одоо цагаан зурхаа дээр алин түрүү жигших гэнэ бүгдээрээ харъя. За ингээд саар дүрээ зөвлөлөөр шаргалаа. Саар дүрээ зөвлөлөөр шаргасан шүү. 18-гийн Батцан гэсэн Батбаатарын хурдан саар дүрээ өнөөдрийн нааданд баг одоо төрүүлчихгүй дээ. За Дугарживын гамзэргийн хурдан хэрүүрээ 2 бол одоо холбоотой орлоо. Цагаан зурхаа дээр очиагүй болохоор төрүүлжсэнийг мэдэхгүй байна. 41 дугаартай зэр дүрээ 3 дээр 4 дээр уулсын галаагийн хар үрээ Отгон мэрийн хурдан зэр дүрээ Төв аймгийн Дэлгэр хаан сумын Отгон мэрийн зэр дүрээ 3 уулсын галаагийн 3 үрээ айргийн 5 за Дорживын мэр сайхны хар үрээ бараг дайрлаа да тэр зэр дүрээг бараг дайрчих шиг удаа 5 6-аар ороо авчих шиг боллоо. За ногоон онцтой үгэндээ хээр үрээ. За үзүүрийн хэдэн үрээнүүд бас одоо их цуудсан байх чинь вэ. Дамбын ишиг тод манлагийн ишиг жаргал тод манлагийн халдсан үрээ 5-алч уу 6-алч уу Цэндбаатарын хэрвээ хөтөлсөөр угаад одоо суугаад дайлаад эргээд үзэгчдийн үзүүдээр одоо таралж явах юм да. Хурдан огтож ядахгүй байсан бол одоо 123 дугаартай мөрцөн нөгөө Инколтын ханрын хурдан бор үрээ орж ирж харагдж байна. Машотын мөнх батын хурдан хэрвээ 10 милион гаргаа явчихж байгаа харагдлаа. За ийхүү хурдан соёл насны мөрдөө уралдаан бодлонгоо одоо сайхан болж барайнд орлоо. За ингээд одоо үзэгчтэй охинтой айргийн мөрний хашаанаас иргэн уулзгаая. Яг гоо кавд цэлмэг тэнгэр бисэн жигүүр ургуута одонгийн утгам саяадан гээ тас химэртэй урдан хүлэг саяадан гээ хөдлөс юмширдэ саяадан адтай атоо саяадан адтай атоо
Чадамчдамин데 Осахна тосорн чимээ дүлцэг Цинцингийн тусад сувдан хүжсэн Цэцэг үнцэн боо цаялоха Одонгийн утам цаяаданги таас химэртэй Урдан хүлэг саяаданги хөллөс шимширдэ Саядан адтай Монгодын төмөнгөминдэ сүлтэндээ мөнгөрсөн мороо дэжээ Урайхэтэ таммагдагсан газар зуран тургон донхорон сэргдээ Одонгийн утам цаяаданги тас химэртэй Урдан хүлэг саяаданги хөдлөс шимширдээ Саядан адтай атто Саядан адтай атто Одонгийн утам цаяаданги тас химэртэй Урдан хүлэг саяаданги хөдлөс шимширдээ Саядан адтай атто Саядан адтай атто Саядан адтай атто Саядан адтай Нэмэртэй уралдаан үнэхээр бас одоо үзүүштэй сайхан зохион байгуулагдлаа. За энэ 3 дахь сүрээ юу? Тэнд байгаа юм. За энэ хэд дахь сүрээ вэ? 4. За баяр хүргэе. Төр жүрийн баяр сайхны харуулаа. Араас их хэрчтэй туулж орж ирсэн 4 дорсон байж үзэгчтэй. За сэтгэл дүндэр өнөөдөр сайхан Дүнжин гараа хараа их сарын шинэ нэм сайхан уралдаанд хараа маань хайр гэсэн их баяртай байна. Хараа хурдуур юм аа тийм өнгөрсөн жил одоо хангаан бүсд харагдчихсан. Биш хангаан бүсийн надад 3 тарсан. Ингээд энэ шинэ нийт орон хөвчтэй болон нийт уяачтай 2 төгрөг. Энэ хэний унаг үүрээ вэ? Энэ манай Монгол улсын мандаа яж шалгаас уран ганц гах юм байна. Тав ихтэй. Тийм үү. За дахин баяр хүргээд. За баярлалаа. За тэшилнэ энэ. Гурван үрээ юу? Тэснэ. За нааш аригч. За баяр хүргээд өнний гарын хорд уралдаан зэр дөрэ халдсан үрээ. Хайргийн 3 дахь уралдаан манай үзэгчд өргөд танилцуулахгүй юу? За би Төв аймгийн дэлгэр ансны уугууд Ахтай аймгийн хүн байна. Хотхон баяр аймгийн алдартай Хотхон баяр шиг байна. За халдсан үрээний удам өгшил ханах одоо урд өмнө яаж уралдаж вэ? Халдсан үрээ даагандаа Орхон аймагт төрүүлж ирсэн. Энийг өөрөө өгчлээ. Манай адуу. Энэ жил одоо Ахтайхад тагсаар сайхан урлаа. Таны хувьд энэ төвийн бүс хөдөл одод болоход шарга үрээ харагдуулсан уу? Тий, шарга үрээ харагдуулсан. Хөдлөө төвийн бүс шарга үрээ. Халдсан үрээ өнөөдөр бас одоо их араас гарч ирлээ тийм ээ? Тий, их араас гарч ирлээ. Сайхан байж баяртай. За амжилттай. За баярлалаа. За унган хурдгалаас саар дүрэ. Төрүүлч үү? Ам үзүүч үү? За төрүүлс эзэн хаавна. За Батбаатар Начингийн хордон саар дүрэ бол одоо түрүү магнад хордолсон юм шиг байна. За Дуржуун каналраг гэдэг хүн бас одоо оддоо сайхан наадлаа. За баяр хүргэе тань. За баярлалаа. Тий. За хээр үрээ одоо хөтөлсөөр угаад амаа хүзүүдч үү? Амаа үзэтлээ. Зээр дүрээ нэтээр орчих. Зээр дүрээ 5-аар болоо. Тий. За тэгвэл соёлынгийн уралдаанд алтан боловчод азраг хоёрыг одоо
Нэг хүний 2 азраг орсон. Соёлонд бас одоо нэг хүний 2 азраг харагдчихлаа шүү дээ. Тэглээ. Би хамгийн гол нь унган адгаар орж байгаа маш их баяртай байна. Хоёулаа унган нь. Хоёулаа унган адгаар. Урд өмнө яаж орсон вэ? Ер нь жоохон битүүд өгөх юм. Тий. Энэний дан уяа юу? Тий, дан уяа. Ихний удаад хэлчихэ. За та одоо улсын салбартны эгнэнд одоо багтах болслоо хангаж байна уу? Дөгч хэлээ. Тий. Дараагийн уралдааныг хаашаа хийх вэ? Бид нар болтой санаатай байгаа. Тийм. За амжилт олон сайхан хайраг дөрөв өртөж за ирэх жилдээ бас одоо улсын салбартны эгнэнд одоо багтааг ярив. Баярлалаа. За сар дүрэний эзэн. За баяр хүргэе өнөөдөр Дүнжин гаргийн хорд уралдаа. Бас одоо хордон соёлынгийн уралдаан сар дүрэ төрүүлч үү тийм ээ. Тэглээ төрүүллээ. Сайхан хурдан байна тий. За сар дүрэнийхээ удам мөчлийг одоо сайхан яриад өгч. Энэ од гэрэл мандаа. Их нь од гэрэл мандаагүй байгаамаа. Өнгөрсөн жил хангаан бүсийн машин авсан. Тий, 4 Улсад исэлсэн. Тий. За сар дүрэ бас л одоо гарсан цагаас л тархинд оролцлаа. Өнөөдөр ерөн сар дүрэгээ төрүүлнэ гэдэг тэр итгэлтэй. За итгэлтэй энэ олон хурдан үйлдвэрлэлээс бас сайн тахинд гэж бодож байлаа. Сайн тавтай төрүүл. За тань дахин баяр үгээ дараагийн хоролдоонд олон сайн гарыг дөрөв тийм ээ. За баярлалаа. За ингээ хордон соёл насны мөрдийн уралдаа өргөн дэлгэр сайхан үзүүштэй сайхан зохион байгуулагдлаа. За түрүү магнад бол одоо Харанга аймгийн Батцангил сумын Монгол улсын начин Батбаатрын хордон сар дүрэ хордолсон байна. Хамаа хүзүнд Төв аймгийн Алтан болон сумын Дугаржугийн ганц зэргийн хордон хээрүүрээ хордоллаа. Цэндбаатрын хээрүүрээтэй гарсан цагаас их сайхан тархилж оролдоод байсан. Саарлуунд одоо үзүүрдээрээ дайруулсан юм шиг байна. За айргийн 3-т Төв аймгийн Дэлгэр хаан сумын Гуугууд Орхон аймгийн Ариад Нямсрангийн Отон баярын хордон зээр талцсан үрээ хордоллаа. Айргийн 4-т бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын Дөржрийн баяр сайхны харуулаа их араас туулсан. Тэгэхээр аргагоос одоо багтаа хатуу гэдгийг баталж айргийн 4-т уралдаа. Айргийн 5-т дахиад энэ Дугаржугийн ганц зэргийн хордон зээр дүрээ одоо хордолсон юм шиг байна. Яг бас одоо 6 дээр очиагүй болохоор бас яг харж чадсангүй. За ингээд морины комиссийнхны шийдвэрийг одоо тун утахгүй үзэгч ахындаа одоо хүргэнэ. За ийхүү Дүнжин гаргийн хорд уралдааныг энэ жирмийн цагаан хөтлөөс соёл спортын сүүлтгээс таны телевизээрээ телевиз Монголын үндэсний эх орон телевиз одоо хамтран эх орон даяар шууд дамжуулан хүргэлээ. 4 насны хордон мөрдийн уралдаа өргөн дэлгэр сайхан болсон бидний нэвтрүүлэгтэй хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд хордон мөрний цодлох үйл ажиллагаа, шагнал гардуулах үйл ажиллагааг хүлээн авч үзээрэй. Дүнжин гаргийн хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. За эрхэм мэдээд үзэгчдээ Дүнжин гаргийн хурд 2017 уралдааны соёл насны мөрдийн уралдааныг эх орон телевиз шууд дамжуулан үзүүллээ. Ингээд 2017 Дүнжин гаргийн уралдаанд 148 үрээ гарч уралдсанаас Харанга аймгийн Батцангил сумын Хариат Монгол улсын начин Батбаатрын одоо хурдан сар дүрэ үзүүр дээрээ ингэж дайрт төрүүллээ. За мөн Төв аймгийн Алтан болог сумын уяаж Дугаржугийн ганц зэргийн хурдан сартай хээрүрээ ам үзүүн такула. За 3-т Орхон Төв аймгийн Дэлгэр хаан сумын угуул Орхон аймгийн уяаж Отхон баярын зэр талзан үрээ айргийн 3 турдаллаа. За айргийн 4-т Дорногов аймгийн Улаанбаатар сумын уяаж Баяр сайхны 10 үрээ айргийн 4 турдаллаа. За айргийн 5-д мөн одоо Төв аймгийн Алтан болог сумын Дугаржугийн ганц зэргийн зэр дүрээ инх хурдлаа. Ингээд Төв аймгийн Алтан болог сумынхан одоо 2 азраг айрагдсан бол 2 соёлын мөрөө бас давхар одоо айрагдуулж. Үнэхээр одоо Дүнжин гаргийн урд 2017 нааданда Төв аймгийнхан одоо хямартай сайхан наадж байна. За азраг насанд эрлээд эзэсний мөрдийн уралдаанд мөн түрүү хүртээд байсан. Инхүү одоо Төв аймгийнхан за Төв аймгийн Аргалан сумынтаг Хүй мандлын торгон дэвжээ. Цагаан хөтөл үнэхээр одоо Төв аймгийнхан ээлтэй сайхан байна. За үзэгч та бүхэнтэйгээ бас тун утахгүй хурдан одоо түрүүж айрагдсан эрлээд эзэсний мөрдийн уралдаан. За тэгээд төрүүлсэн хурдан азраг айрагдсан азраг. За тэгээд эхний 5 тулгуурласан их насны мөрд одоо соёл насны мөрдийн бай шагналыг гардуулж цоллогоо одоо Хүй мандлын торгон ногоон дэвжэнээс үзэгч та бүхэндээ эх орон телевиз суудан дамжуулан үзүүлнэ. За соёл насны мөрдийн уралдаан бол үнэхээр эрийн хямар сэргсэн сайхан уралдаан болдог. Монголчууд бүхэн соёл насны мөрдийн уралдааны тоослонд орохдоо үнэхээр одоо бэлгшээдэг ийм ард түмэн юм. Ингээд 148 соёлын амранган одоо бүлээнгүй хүүхдмөр 9 мэнд сайхан наадлаа. 148 соёлын гараан зурхаас гарч уралдсанаас за Монгол улсын начин
Батбаатарын хурдан саар дүрээ үнэхээр хурдан үрээ гэдэг нь одоо бодлон харууллаа. Гарсан цагаас авч та үнэхээр дээгүүр тавьсан. Ингээд үзүүр дээр ойрхон ирээд одоо хүүхдийн унаач хогд үнэхээр хашир байлаа. Ойрхон ирээд одоо дайрч төрүүлж Дүнжин гарвын урд 2017 уралдаанд энхүү соёлон саар дүрээгэн Батбаатар уяач төрүүлэгдээ зүчтэй. Энхүү Дүнжин гарвын урд 2017 уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз, за ТВ-с телевиз, сүлд спортын сүлд телевиз хамтран Хүй мандлын торгон ногоон нэвжүүнээс үзэгч та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байна. Тун удахгүй та бүхэн за хурдан мордын цоллогоо за тэгээд одоо байшиглалыг гардуулж байгаа баярын одоо үйл ажиллагаа мөн хаалтын үйл ажиллагааг Дүнжин гарвын Хүй мандлын торгон ногоон нэвжүүнээс шууд дамжуулан хүргэнэ. Дүнжин гарвын хурд 2017 хаврын төвийн бүсийн хурдан мордын уралдааныг эх орон Монголын үндэсний телевиз Хүй 7 хуудгаас шууд дамжуулан хүргэж байна. Emots Production үзүүлж байна. 3 дугаар сарын 5-наас эхлэн өдөр бүр тусгаар тогтнолын урдны тайзнаа 19 цагаас. Хүслэн хэл. Би 16 наснда очиж болох уу? Миний топ ихнэр Enigma Entertainment шоу тоглолт. Харилцагчдын дугаар 9662. Манай гэр бүл хамбогт хороололд байр авсандаа өргөж сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл манайх шиг жоох хөвгттэй айлд цэвэр агарын бүсэд бас хотын дуу чимээнээс хол ер нь бүхэл 5 дахь нэг дээр хангасан хамбогт хороолд амьдрна гэдэг гайхалтай л да. Бас удахгүй манай хороололд 200 гаруй хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг байгуулагдаж байгаа. Барилгын ажил нь хэдийн нэр хэлж гисэн энэ намар ашиглалтанд орно гэсэн. Хотын цэвэр агарын бүсэд байрлах шинэ ярамг хамбогт хорооллыг та бүхэн сонгоорой. Манай гэр бүл ч гэсэн таны найс хөрш байхдаа баяртай авах болно. Хотын цэвэр агарын бүсэд байрлах шинэ ярамг Хамбогт резиденс хороолол. Намайг ав машинтай хөтөлбөр киногоо үзээд Прүстэй болоорой. Дидиш ТV. Таны бодлоор шилдэг гэж юу вэ? Бүх зүйл ямар ч алдаагүй байхыг хэлнэ. Үргэлж амжилтаараа бусдыгаа хошуушлах хэлнэ. Шилдэг гэдэг нь бол бусдаас төрүүлж авахыг хэлнэ. Бүх зүйлээр адмайруулахыг хэлнэ. Бүх зүйл алдаа модаггүй байхыг хэлнэ. Өөрийнхөө авьяасыг амжилтанд хүртэл ажиж чадсан бол та шилдэг. Бусдыгаа байлдан дагуулахыг хэлнэ. Тийм ээ, X-News Production үзүүлж байна. Бид бусдаас төрүүлж авахсаар ирсэн. Бид амжилтаараа бусдыгаа хошуучилсаар ирсэн. Бид бусдыгаа байлдан дагуулсаар ирсэн билээ. Бидний хөдөлгөөч авьяас мэдих шигсэн 15 оны шилдэг гэсэн үгнээ тань зөвлөхөд бид боллоо. Өдөржиний эвдээ соёлын дуурд 3 дугаар сарын 3-наас өдөр бүр 19 цагаас модос 74-84-93-567 шилдгийн шилдэг X төц. салхитай хөндөй наран дэвсэж хөдсөсөн цэнхэр асар цэцэг шиг урганда гал
ганцхан хүртэл бүжсэн Монгол наадам бэлгээ Осч тогд